За та бүхэн M банкыг ашиглан байга газараас M банкны хэрэглэгч болоод 30 хүртэлх сая төгрөгийн зээлийг аваад за тэгээд хамгийн хэлбэр хамгийн хурдан гүйлгээ хийх боломжтой дижитал зээлийн үйлчилгээг хостуулан авч байгаа шүү. Тэгэхээр M банкны хэрэглэгч яаж болох вэ? Байга газараас гар утсан дээр M банкыг татан суулгаад өөрийнхөө хэрэглэгчийг үүсгээд өөрийнхөө дансны дугаарыг өөрийнхөө хүссэн орнтойгоор үүсгээд за тэгээд заавал M банкар цалин авах шаардлагагүй. Та зүгээр M банкны хэрэглэгч байхад 30 хүртэлх сая төгрөгийн зээлийг авах боломжтой. Дээрэс нь QR кодоор гүйлгээ хийдэг гэдэг гүйлгээний хурд маш хурдан. Нэгэсэндээ маш цөөн үйлсээр гүйлгээ хийдэг. За тэгээд сошиал платформ ашиглаж байгаа юм шиг энгийн хэрэглэгтэй M банкны хэрэглэгч болоорой гэж. За дээрэс нь тэгээд манай нэвтрүүлгийн бас ивент гэж биш юм бол биш юм бол ууса өмнө танаар харсан нэг юм гоё зүгээр тий. Гоё. Тий. Zflip дүрүүгээд. Тэгээд нөгөө нэг юм ихэд биш юм бол нөгөө шууд шийдэд өчөж байгаа шүү дээ нөгөө зээлийн чинь. Одоо маш олон төрлийн юугаар. А дээрэс нь S22 гар утсууд 5% уурштгатай байгаа. Тэгээ 5% уурштгаа гэдэг нь дээрэс нь өдөр дээрэс нь 6160 төгрөгөлт та сэвлэхэд буюу сардаа 30 хоногт болохоор 184800 төгрөг төлөөд л нуцгах их боломжтой гэдэг бас хэлмээрэн. Тэгээд PC мол өдөрт 6600. Тий, хоолны 6160 шүү. Хоолны 5000-аар босгоцод болох юм байна те. Ер нь л тийш дээ. Нэг хоол өдөж байгаа. Тэр давхар турж мураад гоё болно шүү дээ ер нь. Тий. 15000-аар гэдэг бас 10000 болгоо те. 10000 бол тэгэхэд 10000-аа 5000 болгоо. Хоёр уцахгүй том. Гэхдээ 10000-аар гэдэг юм байж болно. Тэгээд PC мол Samsung-ийн Galaxy-ийн одоо бүх загваруудын утаснууд байгаа. Тэгээд аль бие ус нэрхтэй борлуулагч гэдэг бас хэлмээр байна. Тэгээд PC мол дээр үнэхээр очиход таатай байдаш. Электрон бараг PC мол гэж. Би сайхан үгэн да. За өнөөдөр манай зочин удаан үлээлгсэн зочин байгаа. Маш удаан үлээлгсэн. Ирэх гэж ч бас удаж чинь цаг гарав. Ага за тэр нь ч яг би зүгээр бас нэг ажилтай байхаар нь. Зүгээр зүгээр. Би чинь яг хүлэгээ сууж байгаа байхгүй цаг. Яг орж ирснээс хойш цаг хүлэгээ сууж байгаа байхгүй. Цаг нэрлээ. Монголын анхны нео банк Mbank. Чай хүлээмэд нэг юм. Нэг 7500. Гайгүй гайгүй. Ярьж хурж байгаа гэх болоо. Ярьж байгаа 7500 бууна л одоо сайнс. Тийм амар айгүй тийм савлаа ихтэй. Амар савлаа ихтэй. Бичээгүй бичээгүй. Зүгээр дүү. Үний хаагур нь. Зүгээр инжин шүү дээ. Одоо бичгүй. Та нар ч аюултай шүү. Шууд эхлэх юм шиг гэж бод эхэлцээ гэж явж байгаа шүү. Маш аюултай те. Аа явчихсан мэнэ. За за. Одоо дотоос маш. Одоо сайн. Сайн яг үнэнгээс яг 8 сая хэлсэн бол бадрах нь биш. Аа 8. Сайн одоо 7500-д орцсон. 7 сая 7500. 7500 хямдаа 7500 болчих бас орцсон. Эхтэй юм. Жич эхлэх гэдэг юм уу? Эхлэх юм. Эхлэе. Одоо эхэлье. За бадны орлогийн энэ орлолтоо саний орлолтоо дугаарыг зочноор мөрөдлийн театрын захирал захирал тий. За жүжигчин солид юм ажилтан уучлаарай буруу төрөндөр гатс додон алтан гатс одонд тийм алтан шагаа маань хүлцсэн юм. За маш хурд удаа хугацааны урилгыг хүлээн авч хүлцэн ирсэн баярлалаа. За баярлалаа. Би удаан хүлээлгээ. За баярлалаа. Хойд л баг короныг үед бас нэг дайрлцхад тэгж жагаад орно аа гэжсэн чинь тэгээд зүгээс 2 жил болчихо да. Энэ яагаад юу нэг ингэж хаймар жил цухтаа юу нэг юунд байв. Гэвь тэгэл яг нэг боломж нь таарахгүй л явсаар нэг актер цугтаагайг үлдэ. Боломж нь таарахгүй явсаар байгаад. Тэгэд хүний боломж одоо 2 жил гэдэг чинь 700 үед гар өдөрт одоо тэгэд боломж алдахгүй л байгаа. Яг тэр нэг дохроо таарахгүй юм чинь. Та хоёр яриа би яг орно нэг уран бүтээл мөтел игээл бас нэг гайгүй хэрэгтэй болоод чи бас нэг юм юу таарч аж орно шүү дээ. Чиний хэлж байгаа. Цогтой таарах гэдэг. Чи нэгж байгаа байхгүй за. За кино минутаа үуч чиг хэрэгтэй үедээ бас хоёр гоорол. Хоёр энэ блогч энэ нэвтрүүлэгч одоо амар үзэж шүү дээ. Тэгэхээр тэгж бодоод тэгэл зөрөлдөө л яваад лээ. Тэгээ эхнээс бас дээрэс нь хит нэг олон усууд ороод амар их юм орж байгаа чинь нэг ороод би ороод ярих юмгүй болчиход байгаа юм байна. Аа зүйтэй. Одоо тэгээ тэг нэг паузын авч жагаад орж иж байгаа юм шүү, тийм үү? Бас менежмент гэхдээ нэг хоёр жил дэх хугацаа юм. Нэг юм ярих гэхээр нөгөө хэд нь өмнөх орсон усууд чинь ингээл ярьчаад байгаа гэдэг. Тэгээ одоо манай баг нөгөө эргэн тойрны баг бүх усууд орсон болохоор би одоо энэ ороод баг ярих юм байгаа юм одоо гэж бодож байна. Оо байгалгүй яах вэ? Юу юм яалтаа. Тэдрэг ярьж байна. За нэг уран бүтээл гэснээс за одоо нэг хүнээс ингэ баажгаа шууд ихлээд нэг балбалахгүй бол хүмүүсийн ихлээд уран бүтээл сонин сайхнаас нь хуваалцаж явахгүй наас ингэ баглаал ороод ирдэг байхгүй юу? Уран бүтээл зааж орчихсон лээ. Батгийга. Батгийга. Алаа юм хүм хийгээрэй. Хойга. Ишээ зүгэн. Батгийга. Стомбур өгөөч. Стомбур өгөөч батгийга. Алаа манай уснаас. Ус стомбур. За манай экоси ус уугаарай. Тийм манай экоси бөмбөлтөг ахын. Цааш ёо. Та бүхэн сонгоорой. Аа хайцай. Ийч үлээ мэгжлийн юм шүү үлээ. Унаа шага мундага мундаг. За та хоёр чинь
Энэ ер нь нэрэ бараг гэсэн. Бараг эргэн тойрны бүх усууд бараг ер нь ороод дуусах гэж байна. Тэгж байгаа байха тий. Рок, pop, жүжигч. Орж байгаа, орж байгаа. Дуусах үлдээ. Хамгийн олоо. Ер нь 300 хэдэн дугаар явчихсан аа. 100 хэдэн дугаар. А 100 хэдэн дугаар явчих. 300 таа. Боё, яа сайхан өнөрөө. Ахаа хоёр 200 дугаар маань бараг дөрөвөлд явах юм шиг. Би сүүл харсан чинь 300 хэдэн дугаар гэж та хоёрыг ярьж байгаа гэж ойлгосон. 100 хэдэн гэсэн юм уу? Чи тэгвэл тэр үед нөгөө өөр контент 100 300 хэдтэй юм үтсэн байж тээ. Өч гэхдээ чамаа 2 жил үлээсэн. 2 жил гэдэг чи ямар хугацаа гэж? Хүн бол ер нь 2 жил бас амар юм хийн үз. Хүн нас ороод байж тээ өөр гал төрөөд хүлд ороод хилд орж байгаа нас. Хилд их амар үлээсэн юм. Чи гэж амар үлээсэн. Ганц нэг л чи нэг хаяа таархаараа нөгөө хөдөлгөн дээр таархаараа нэг аргамжаа дад таархаараа л манай нөгөө хоёр гараа өвчтөг аахгүй. Байжиг үлддгий. Тэр нэг боддөг аахгүй. За яг нөгөө тгэл ярих гэдэг. Шөвгөө. Тэгж л гардаг тарлагт нэг амар хүлээлгээл битэр болоод нэг хэл удаа дарсан даа шангиралгийн хажууд л. Тийм. Зам дээр дарсан чинь чи андаа нөгөөд их зам мэдж байгаа гэхэл тэгэл наач та хөдөлгөөнд л яа хөдөлгөөн гэдэг нь хоёр шинэ жил яриад. Шинэ жил хоёр удаа гурдах болох гэж байгаа шүү дээ. Ари хоёр нэг өнгөрөөд 21 22 гэдэг нь явж байгаа шүү тий. За. За яаж гараа би нэг хундлаа тэгэл. Ачаа энд явдаг юм биш тойноо нэг имэйл мэмэл тийм харагдаад байдаг. Тийм. Ярэр го орно. Тэг хамгийн шилдэг орчтой нэмэлт өгөх гэх болов. Тэ. Манай блог энд чи юбер нь урлагийнхаа орох ажилладаг байх шүү, тэ. Тийм бах. Тийм. За. Тийм бах гэдэг. Ажиллаж ажиллаагүй юм ба, тэ. Үгүй ажиллаагүй. Хм. Чи сарас манай тоглолтын дээр бас ажилласан юм байна. За, нөгөө уран бүтээлд би энийг аваад ингэ ярьчихв. Энэ надад амар төвөгтэй байгаад тах юм. За. Энэ уран бүтээлээр ойр сонсох юу вэ? Уран бүтээлтэй болохоор орыг гээд 2 жил хүлээлсэн гэж шүү, тэ. Тий, уран бүтээл аа чин сая нэг хоёр контент шинэ жилийн контент хийгээд дууссан. Тэгээ одоо утхгүй юм IP TV-д орно. Нэг нь болохоор нөгөө миний гайхамшигт аав гэдэг нэг контент байгаа. Нэг нь одоо юу болцоо гэдэг нэг ажлын сэдв нь одоо. Тэгэхээр нэр нь солигдох юм. Нэг юм хоёр манай хүлээгүү пикчерс боловсрол суугдлыг үзе хийсэн. Ийм хоёр контент. Нэгийг нь манай мөнх эрдэнэ мүжиг хийсэн нэг ийм хоёр сая контент тэгэл дууслаа. Тэ. Тэр хөөс өд. А тэгэхээр нөгөө нэг энэ юу гэдэг чинь манай Look TV-гээс одоо нэг 30 өдөрт 30 бэлгтэй гэдэг нэг айл бэлгтэй хөтөлбөр зарлаад байгаа. Тэр нь шинэ жилийн хөтөлбөр болж орох нь юм. Тий, тэрэнд орж байгаа хөө. Аа зүг зүг зүг. Одоо чи баяр болохоор чи манайхан ч нэг баах юм хийгээл нөгөө IP TV-тэй аваачаал баяр. Энд бас энэ корона гэдэг зүйл чинь бол уран бүтээлчдийн аюу тийм тийм IP TV-лэг болгочихлоо болголоо шүү. Онлайн лэг гэдэг. Онлайн лэг гэдэг юм болгоо. Онлайн тоглолт гэдэг ямар ч тийм ойлголтгүй байсан. Бид нар чи 2 жил монголчууд чи юм дасгатай хурдан юм биш. Анх ясан чи 2 жилийн өмнө корона гараад ясан чи онлайн тоглолт гэсэн чинь ойлгохгүй байсан шүү. Яах юм бол тэгээд таслбар яаг ямар очтой гэсэн чи одоо бүгд ерөөсөө онлайн тоглолт хийгээд IP TV-д ерөөсөө юм уу тийж тавиал. Тайзны уран бүтээлүүд ер нь айгүйх баг хийдэг болчихлоо шүү. Одоо манайх гэхдээ чин 20 оноос хойш 19 оноос хойш тайзны нэг ч хийсэн биш. Тэгтээ тэр ингэх юм. Одоо эн чинь ингээд хөгжөө явж байгаа шүү дээ дэлгэцэн уран бүтээл. Тэгж байгаа дэлгэцэн онгод буцаагаас тайзны сонирн болох цаг хугацаа нэг ирэх баг. 5 орчим жил энэ дараач юм тий. Чи юм юм гэл циклчлэр ингээд солигдоод ингээд явах юм хөгжөө буцаад ирэхтэй. Тэгээ эрэгүүд одоо ингээд хит нэг одоо ингээд юм дэлгэц рүү явж байгаа хамаарлчаа одоо эргээд гой тайзны урлаг хөгжөөл гой тийм нөгөө амд урлаг тийм ээ тайз жүжиг гой шүү дээ. Тэр юмрууга эргэл орох. Сая өдөр нь тамгуу төрөнд төрч юм бол тайзны бүтээл саялаа шүү дээ. Тэгвэл бүх юм иргэцэн. Иргэл иргэл. Пенс гэж чинь пенс чинь одоо пенс одоо бидний аав ээжийн үеийн дөрөв сорцдог зүйл шүү дээ. Тэгээ бүгд тохт байсан. За тэгээд 8600 онд компакт диск гэдэг зүйл 8500 онд гараад те. Ингээд ягаад бид чинь сидний үеийн хүмүүс шүү дээ. Бид нар сидний үеийн хүмүүс шүү дээ. Пенсний хүмүүс биш. За тэгээд юм чи өөр бол сүултээ ингээд ягаад ингээд нөгөө дижитал руугаа бүтэн шилжээд MP3 муу гэж явчихсан. Одоо өнөөдөр пенс сонсгол хамгийн гоё шүү дээ. Шин буцаад аналог руугаа аналог юм сонсгол хамгийн гоё болчиход шүү дээ. Бүх юм YouTube боломжтой бол хүмүүс одоо пенс сонсож байна. Пенс дуулдаг болцсон байна. Тэгэхээр одоо ийм л нь шүү дээ. Хамтлагууд бомтгоо манайхан ч гэсэн пенс аягүй гаргаж шүү дээ. Айста болцсон. Пенс ч хамаагүй юм шүү дээ. Бүх хамтлагууд гаргаж шүү дээ. Энэ нэг ч гаргана одоо. Энэ нэг аливаа одоо ингээ аливаа юмс иргдэг юм л энэ цикл циклараа сая өөрөө чийснэ. Тэгэхээр хүний зан характер цикл циклараа иргдэг болов. Үгүй юу. Хүн бол хөвсөд өөрчлөгдөв. Хүн бол тий яг баг багтаа ямар зан характертай байсан ер нь тэр юм л ингээл өөрчлөгдөхгүй яг тийм үндсэн тэр юм нэгээд байгаа л байдаг. Зөв гоё өстой юм ярьтлаа. Өстой гоё өстой гэдэг. Тийм зөв байгаа. Тэр багасаа л юу ч Чингис хүү байсан гэсэн үг. Яагаад гэвэл бичээс наашаас машинаа өрөөд яваад ирж байхдаа за тэрний тухайд мэдээж асуул. Тэгэхээр зүгээр тэгж хариулна. Энийний тухайд найдвартай асуухад ингэж хариулна гэсэн. Сайн өөрөө орчлоо. Багасаа Чингис хүү байж. Би чи энэ жоо оруулж өгдөө шүү дээ. Багийн зөв үндсэн тэр нэг чиг шугам бол хүн өөрчлөгдөхгүй байх гэж боддог байхгүй. Сайд дарга зэрэг одоо юу ч болсон бай тэр үндсэн зан характер бол байж л байх хаалаа. Тэгэхээр зөв нэг цанасаад хинтийн тим нэг Чингис хүү юм байж гэсэн. Тий. Цалан баяраас хашаад.
Гэхдээ яг одоо зүгээр хальт асууж байгаа шүү. Тэрийг яг төгөл төрч үүссэн гэдэг ааш чамагтай одоо. Одоо танаа хэд одоо можоо авах ин хин тамираа эдэр одоо. Тэр сэдвүр тийм одоо ийм ирсэн байхгүй байна. Болохгүй шүү дээ. Тэр тэрийг яг нэг ийм жоохон нэг ийм одоо нэг ийм утгатай гэх юм уу одоо нэг ийм одоо тийм бас тэр чинь бас нэг ийм алгын ёсны болгосон л байхгүй да тийм. Боо бүр алгүй шүү. Алгүйсэн биш үс юм чамаг бол алгүйсэн биш үс юм тий. Алиг яриад байх шүү. Чигсэн үг яриад байна. Тэрийг тэр чинь одоо бас яг тэр нэг энэ хамаа намаагүй байсан юм яг тэр чинь одоо бас нэг ийм утга учиртай болгож нэг гарт зангидж орсон байна тий. Нэгсэн байна тий. За тий. Тэр яг байна тий. Гурлаа тэр зөндөө зөндөө ярина аха. Тэр суйсийн хөгжилтэй явдлуудын нэг гол гол эддүүдийн нэг шүү дээ. Тий тий нэлээ ярина тэгэл. Тэрийг нэг маань нэг жоох стресстэй үед бухимдаж хүлээж авдаг муу юм сурчлаад байна. Яг л одоо тийм байхгүй ч тийм байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Одоо тийм. Тэр үед ч гэсэн нэг тийм актер тийм сүрслээч тийм байхгүй л дээ. Би мэдж байгаа. Би нэгээ тийм дэмжих тийм таарын мэдээж явуулжлаг. Тэнгүүд манай сошиал зарим үзэж байгаа олсооч одоо итгээ тэрч тийм. Нэрэл одоо очиргүй тийм амар тийм дэглэм мэглэм тийм амар одоо тийм курс ялгаа малгаа тийм актер л юм байсан юм л гэж ойлгоодсан. А тэр яг хуу зарим үнсэн яриуд нь одоо юм гэдэг сургуулаад өгсөж чадаагүй ч юм уу. Магдгүй тэр дунд явж чадаагүй байсан. Ойднууд ч юм уу тэр бас нэг юм гаргасан одоо ярьсан өрс юм өдөр байгаа шүү дээ. Тэр чинь бол одоо ингээд сүнсийн одоо бие бинийг гоё хүндлэх ах цахтай байх. Тэгэл одоо тэрийгэ дагаад нөгөө бие биндээ дараа дараагийнхаа курс хийхэд өнөрт юм уу та зааж өгөх гэж байна. Багшнаас гадуур багшнар бол үндсэн одоо юу гэдэг хичээл ном заана. Ойднууд ч одоо гол курсын ахтар чинь нэг зөвөөд гол юмнууд чинь би аягуулсаа би үгүй юм би аягуулсаа ойлгож байгаа. Би хүмүүс ч гэсэн ойлгож байгаа хаа. Хүмүүс ойлгохгүй болоод биш. Айгу айгу үлээ тэр. Сүү тэр сууштай тийм явсан байлээ шүү нэг юм. Бас нэг хүүхдүүд хаагтлжээ. За тэгээс чинь хаа эн чинь дээр үсэл тэр нэвтрүүлгээр яриад явж тэр анх ихлүүлсэн уусуудыг дуудахгүй хэсэгсэн. Цомах мэд гэдэг хэлээд байгаа юм юу гэсэн. Гүрсэн байлгүй шүү дээ гэж багш талгаж загцсан чинь аага одоо энэгээр тим юм яриад явдаг. Тим хаан тим яриа явьчихсан байдаг. Аа ихлүүлсэн уусуудаа хариуцлага тооцохгүй гэсэн юм бэл. Тэр нөгөө нэг хүмүүст хүндлэгдэх гэдэг байгаа шүү дээ. Бүхэнд хүндлэгдэх. Нөгөө дээдсээ хүндэлж доодшоогоо одоо хүндлэл хүлээх гэх тээ. Бүхэнд хүнлэгдэх юм ямар байсан бэ? Энэ рүү чи жоохон байцад арай байсан. Шууд хүнлэгдэх. Чи өөрөө ингэж энд ингэ өдөөлт өгөөд ингэ ухаад байна шүү дээ. Хүн цэдвэрөө юу болсон? Тэр нэг ярианы 50% хоошоо орохгүй байгаад ингэ. Нэвтрүүлэгч ихнээсээ ингэ шууд. За тийм үгүй харин дээ. За гоё уран бүтээлээс ярина. Манай жүжигчин шахааг бол нөгөө ер нь бол сүүлийн үед за мөрөлийн театрын шахаа гэдэг нь мэдэн дээрэс нь хөтлөгч шахаа гэдэг нь мэдэн яг тийм бол ингээд зартаа хиттэй хөтлөгч нар шүү дээ фантастикийн шахаа мөрөлийн театрын шахаа энэ уугна цаомоо уугна цаомоо нэтрэ гэдэг нэг алдартай хэдэг цөөхөн хөтлөгч зөндөө биш энэ цөөхөн хэдэн хөтлөгч нарын нэг багхгүй юм тийм тийм Монголд урдаа гэдэг тийм тэгээд энэ хүний маань замнал яаж ихэлсэн бэ гэхээр миний мэдхээр бол шинэ продакшнаас хамгийн түрүүнд олон юм гарч ихэлсэн тэр үеэр гоо хэрэгэд идэлээ хэрэгэд очиж тэхгүй 2004 онд 5 онд би яг шинэ продакшн биш 4 оны сүүлэр юм байна төгсөл юм шүү төгсөг оюутан багтаа оюутан багтаа аа шинэ продакшнд орж ажилласан байхгүй тэгээд тэр чинь 2 дугаар курст байх та нөгөө театр шинэ үе гэдэг нөгөө мэрэгчлэн сургуулиудын хооронд юм шилдэгдрийн уралдаан болдог. Тэгээ тэрэнд одоо манай драма театрын жүжигч Хулан Бөтөөр нэг юм шүхшийн ариун сэтгэл гэдэг зохиомжоор ороод тэгээ хоёлаа би эрэгтэй дүрийн шагнал аваад Хулан эмэгтэй дүрийн шагнал аваад тэгээ тэрний дараа нэг өдрийн дараа байжсэн чи бооях уцсдчихэ. Дахин дөө ингээд баяр хөөрөгдөв. Тэр чинь шинэ үе продакшн чинь нөгөө тэр нөгөө тэмцээний юу гэдэг гэсэн юм байна. Ирээд итгдэг гэсэн юм байна. Тэгээд л ахнартайгаа цуг тоглохгүй гэж би ч ойтон байсан. Тэгэл уугаад тас тэгээл байсан. Тэгж тоглолоо. Тэгээл чиний продакшнаас ер нь анхны том тай, анхны том тоглолтууд гэдэг юм үү. Чи ойтон багтаа ороод том том дэр үе ошуурлыг акулаттай цуг тоглоод. Миний нөгөө улсын тэргүүний уран сайханч байх гэж чинь 2 дугаар курстэй шүү дээ. Би харин тэрийг асуух гээд байхгүй. Тэр улсын тэргүүний уран сайханч гэдэг нэг ногоон нэг хостолтой тоосон готолтой. Тоосон готолтой тэр номер чинь бүр ингээд алтан шахаа гэдэг нэг панк гэдэг ингээд Монголд ингээд танилцсан. Тэгсэн чинь тэр чинь юу гэсэн ороод удааг байх юм биш тийм үү? Тий, тэр чинь 2 дугаар курст ороод шинэ продакшнд орсон. Хоёр дахь тоглохгүй тий. Тэгээд ахнартайгаа тэр үд чинь болол тийм шүү дээ. Амби боё хүрлээ. Доо яг лавгаах гээд хошоо урлаг тэр чинь ийт байла. Амар байсан тий. Тэр чинь одоо манай дундлын үеигч нь одоо цоомох өөсөх байх аюуш. За тэгээд л одоо чинь хөөр химэлээ тав. Бүгд л байцгааж ирсэн өөсөх хандар чинь яг тэнд. Бид нар ч болгож зэрэг бүр нэг дүүнэрнэ гэж одоо ойтон бахта орж ирсэн. Манай ангийнхаас ч орж. Манай ангийнхаас ч отгоо гамбаа би манай бэлгүүнээ бид идчих ингээд яг ингээд зэрэг нэг үе ойтоод ангиараа тий орцсон. Тэгээд л одоо тэр ахнарын
одоо яг тийм ид хошоо урлаг дээр үед чи идчих байла. 4 он 5 он чинь тий. Тэгээд эхний тоглолт нь зэрэг 1000 дахь цагт л гэдэг тоглолтын дээр бол орч тоглоод ерхдөө болоо тайз мэдсгүй учраас хоёр дахь тоглолтын дээр тэр нэг улсын тэргүүний уран сайхан ч гэдэг чинь ах хийгдчихсэн байна. Улсын тэргүүний уран сайхан. За тэр бол нилээ нөгөө нэг яратаа тийм нэг өгөө аваатаа гэж ярддаг шүү дээ. Үзүүлбэр одоо номер байсан. Тэнгүү тэрэн дээр дөнгөж хоёр дахь тоглолтондоо оролцож байгаа. Хоёр дахь курс оюутны хүүхдэд тийм том ройл өгөн гэдэг чинь байгалийн өгөгдлийн үрд чинь байж тийм үү? А тэгэл яг ахнар бол яг нэг боломжийг бол аягаас олгодог байсан байхгүй. За ийм дүр байна. Усхуу, чадахуу. Тэгэл болох чадахгүй бол тэгэл ингээл пэлэгдэл дор дор нь пэлэгдэл тэгэл хасагдал хасагдал ингээл явж шít. Тэгээд тэр жилч нөө тэр нэг одын оддын ирэлтгээд нэвтрүүлэг үнсэл үзэр явдаг гэсэн штэ. Одын ирэлт чи яг нэг Монгол орон даяар нэг шуугижсэн том үнсэн хэмжээний нэвтрүүлэг. Тэгэд энийгэр нэг гоё юм номер хийвэл гоё юм шүү гэд. Тэгэд нэг дооях бооях энэ чи нэг шүүгч нар болоод бид нар ч номерыг хөдөлж үзэхтэй юу гэдэг аахгүй. За шууд энэ номерыг хөдөлж үзье. Хин гоё гоё үзүүлмээр дуртай хамаагүй үзүүлгээд. Тэгэл бид нар ч нэг ардлын өрөөрөө нэг хувцсын өрөөрөө орж гал аа янзрын хувц юмсаа янзрын дүр төмс үзүүлээл нэг өдөржигөл хитэнч номер үзүүлж болно. Тэгээд эндээс гайгүй номеруудыг нэглээл. За энэ наадах чинь ари хөгчгөр юм. Энийг хөгжүүлээ хөгжүүлвэрээ гээд. Тэгээд би тэнд орж исэн чинь нэг юм ногоо ирээн хувц байсан бохтой. Чи бүр хуучны нэг бояах хин амбиах хүрлэх горы нэг юм дөрийн дууч болж яхад өмсдөг байсан тийм хувц واخгүй юу. Аа за. Болон тэр доор шидэгцсэн байж байгаа нөгөө хувцыг авч өмсөж чад. Тэгэд нэг юм хороомон готлоо гэхлээр нөгөө хороомон готлоо авч өмсөж чад нэг юм. Би ч өөрөө сумын төв төссөн хөх юм чинь улсын тэргүүний нэг юм уран сайханчлаг уран сайханлаг болсод байдаг шүү дээ. Иймэрхүү дүр байвал болох юм болоо гэд. Гарч ирээд нөгөө амир өөжүүлсэн чинь ахнаар өө савж удаа. Наа чи ястаа хөгчөөр юм ба штэ гэд. Тэгээд тэрэн дээр яг одоо тэр багш маань энэ багш маань гэж чинь гэдэг чинь амбиан хаан дээр бас хэлж өгөөд. Тэгээд олон үеийн парик цо над гутлааж хөгшөөж өндөрл гэд. Нөгөө нэг гутлыг чинь нэг юм хороомон готл дээр чинь үлдвэрчний хой талд нэг юм юу гэдэг вэ? Тийм, гутал гутал засварддаг нэг баахан эгэнсэн баахан хоолны газар гэдэг вэ? Тэнд очиж нөгөөдг чинь өндөрлүүлээд нөгөө гуталч маань энэ одоо юу тэрэлж байгаа гутал байна? Өндөрлөөд ахгүй гэдэг. Өндөрлөөд бай, өндөрлөөд бай. Нөгөө чинь нэмэл бүр ийм зузаан болгоод. Тэгэл тэр номер чи аах гараад эхний өдөр зэрэгэл аюу гой хүлээж аваал. Алсан л та. Тий. Тэгээд тэр чинь яста яалт чи нөгөө наваг аа нөгөө аах бас. Тийм, тийм. Олны танил. Тэгэл танилсан. Тэгвэл юм байна те. Шинэ production маань нөгөө залуучуудынхаа сэтгэмжийг бас их хөгжүүлдэг. Хэрвээ тэр үнэхээр болж байвал бас хөгжүүлээ шууд ингээд тийм шүү дээ. Ажиллагаа гэдэг жүжигчнийгээс хоёр дахь тоглолтын дээр л ингээд олон танилцуулга байсан. Тийм хэрвээ өөрөө одоо чадаад юм уу хүсээд байх юм бол тэнд боломж нь олгож өгч байгаа байхгүй. Тэгэхгүй ингээд дараад үүж тийм л байхгүй. Тэгэл тийч би тэгэл 2 дугаар курс 3 дугаар курсээсээ тэгэл тэр номерч ингээд гараад ир. Тэгэл тийч CD болоод аягүй их зарагдсан. Аягүй сайн одоо ирэлж аа тэр үе аягүй сайн номерч болсон. Тэгэл ер нь хоёрт багтаа л тэгэл мадчих. Өөрөө ажиллагнаа л гэсэн. Тэгэлгүй. Тэгжлээ. Өөрөө тэгэл ер нь ихсэн шүү дээ. Мандсан гэнэ. Тэр энэ авч байгаа. Тэгтээ тэр үнэн үнэн мандсан. Манай ч бас сериосны юм ярихаар энэ өдөрт бол биш. Жохон өгөөд юм жохон өгөх юм. Тим шидэж өгөөд бол авах. Тэгэл хоёр цавхаас л ихсэн шүү дээ. Үгүй ээ хэрэв чинь гээд хоёр дахь курс дээр чигс болоогүй байгаа юм шүү дээ. Тэр одоо ингэ шүү дээ. Дээр чахтар байгаа юм шүү дээ. Бажи. Тэр нөгөө нэг за тэгээд ингэ шууд тэнгууд одоо ингэ сонсонгууд алтан шоу гэдэг хүн шууд ингэ ороод ихний уугаар астай явцсан юм шиг болохгүй юм л да. Өггүй л байх л та. Аньго. Фейлцэн зөндөл юм байх хэвээр. Байлгүй байх. Залуу хүн залууж өсч учраас нөгөө ахнартаа алуулаад тэг зүгээр зайлчигээд явжсэн үе байж таарна шүү дээ. Тэлгүй байх ба. Тэгэл тэр чин л одоо ер нь тэгэл хичээлдээ явна тэр том тайз нар гарч тэр ахнартай тоглолт эндээс чи ингээл хичээлдээс бол яг ерөнхий эрдэм багшаасаа юмнуудаа ингээд аванд а яг практик юмнуудыг бол яг тэр хамтлагаас авч байгаа хөөх. Тэгэл ахнараас бол тэгэл одоо бүхэл юм аван шүү дээ. Мэдээж уран бүтээлч болох тэр хамтлаг а тэгээд уран бүтээлч юм ямар байх хэвчтэй тэр хамтлаг жүжиг яаж босдог хошуу урлагийн тоглолт яаж бүтдэг дүр дээр яаж ажилтдаг тийм ахнарыгаа яаж хөндлөдөг хаяа нэг одоо бас ахнараасаа шанаа авахд бүх юм тэнцээ ингээд амьдралын бүх юм тэнцээ одоо тэр явж байгаа хөөх. Тэгэл одоо тийм янз бүрийн фейлдэх одоо ч өөрчлөж хэлдгэр тиймэрхүү зөндөөч би нэг шинэ байр гэдэг нэвтрүүлэг хөтлөдөг гэсэн юм байна уу багтаа. Байр үүдэг нэг төв юм шүү дээ. Телевизээр гарч ирсэн. Шинэ байр гэдэг нэвтрүүлэг гардаг гэсэн шүү. Тэр чинь би бас оюутан багтаа хөтлөдөг гэсэн юм байна. Оюутан багтаа их орлоготой байсан. Тийм байна, тийм байна. Нэг хэсэг нэг. Тэр гэж жоохон ингэж юм байна. Би бодчихлоо дотор. Чи авч л нэг нэг авч л байсан. Цалин орлого сайт оюутан байна. Тийм байна, тийм байна. Давхар давхар ажилтай ажиллаж шүү дээ. Тэгсэн чинь тэр шинэ байр гэдэг нэвтрүүлгийг хөтлөж байгаа энэ тэрэлчдэр яг нөгөө нэг тэр нэг улсын тэргүүний уран сайханчтай тоглолт үлдвэрч тоглож исэн байхгүй юу? Өөрөө 7-оос болсон. Тэг өдөр нь би тэрэлч рүү нөгөө шинэ байрынхаа нэвтрүүлгийнхаа зургийг авах гээд ишээ явчихгүй. Тэгээд тийшээ явцсан байсан чинь
яг нашаа орж ирсэн чинь зурга авчаад орж ирсэн тав зурга болоод тогтолцоо хоторх болоод тий төвчлөл рүү ороод яг толоо болох гэдэг тоглолт үйлдвэрсэн дэр эхлэх гэдэг би чи нөгөө нөгөө 3 дугаар гөрсөн нөгөө бацаан аль цагийн өмнө ирсэн байж хэвчтэй шүү дээ бид нар чинь бол ахны хоол цунарыг бэлдээ яа чи бүх юм бэлддэг аахгүй тэгсэн чинь шинэ байр нэвтрүүлгээ тэрний өмнө боёог нь ганц гоод хэлж ирсэн очоод жоох хоцроод энэ шүү надад нэвтрүүлэг хөтлөөл энэ тоглоо та чи юу яасан олоо олоо ажилтаа хүн бэ гэж ганц хэлж ирсэн аахгүй тэгэл яасан чи нөгөө тоглолтноос хоцроод явсаар гад ороод ирсэн ихний номер явчихсан номер эхэлсэн бүр ихний номер гарцсан бүр тоглолт эхэлтгээ эхлэв. Өөр чи хэсэг байдгүй. Миний би гэхдээ эхний номер дээр яг басаах тэр нөгөө нэг усан цэргийн уран сайхчтай хэсэгч болохоор хамгийн сүүлийн номер ахгүй. Тэгтээ яг дундуур нэг ганц нэг номер дээр масаахын гардаг. Тэгэл шууд өрөөгөө гүйж ороод нэг юм ногоо авцсан юмсаа тавсан готлаа юмсаа тэгээ соочлаа. Тоглолтод яваалах. Тэгсэн жилээ ахнаар тэнийг л үлээх дээр боёо амьях дээр хараал. Шаа ирсэн үү гэдэг чинь. Ирсэн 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 хайрцсан байгаа шүү. Би байгаж байж байгаа шүү. Би байгаа гэдэг ногоо авцсан авцсан. Тэгэл хэжсэн боёо гарсан. Боёо шаардлагаас хэрлэвч. Тоглоч сүлийн номер дээр шав гарахгүй шүү. Аа яа гарч ил тайхаа. Чи яас яа дгүй харин шинэ байр нэвтрүүлгийн зоргтой байр сайн. Хотчлаа гэсэн. Чи одоо нэг бацаа одоо тоглолт моглолтоос энэ чиний номер дагт нэг шүү тоглолтноос ингэж хасарч байгаагүй шүү. Ялангуяа хүүхдүүд оюутнууд таамаар. Тэгэл явцтайгаа багсан чинь эхний номер яваад, хоёр дахь номер яваад, гурав дахь номер яваад, дөрөв дахь номер яваад хамгийн сүүлийн нөгөө номер чинь яваад тэр номерд би чинь хуцтайгаа гараад багсан. Үчид тавцад байл одоо чамайг хамтлагаас ассан. Халла тий. Нэг хүрээ пал гэл. Тий хичээлдээ яв. Тий шинэ байраа. Тий манай хамтлаг одоо ингэж чам баярлаа. Хоёр удаагийн тоглолтын чамайг оруулаа. Баяр та. За одоо хичээлдээ яв. Одоо ойлаад би цаана нөгөө ногоо автыг усан дэгний орон сайхан чи гэдээ ойлаад. Соц. Тэгэл өчсөн чил яг нөгөө нэг миний яг гардаг их нэр усан тэр нөгөө нэг сүүлийн номер чи эхлээд бүр ингэ дундаа ороод нөгөө лагвах могох нэг битбокс үлдээдэг нэг юм эсэг мэсгэл. Тэгээ өчсөн чил гарч ясна нэг гамбаа орж ирсэн л гамбаа тагч. За чам номер дээр гар гэж яриад гэсэн. Баярлал гараад нэг номер дээр гараал. Хэдсэн үү? Шатахгүй нөгөөд нэмж дээ тэр нөгөөд энэ дээр боцсон юм болоод хөдлөөд хөөрөөд нөгөөд их нэмж тоглоод. Тэгээ ороод ирсэн бас загнуулаад юу нэмээд. Яаж тоглоод. Ноотгороо яваач нэмээд. Хөөж өгөх халуурдгаа болооч таарав. Дахаад нэг удаа дахаад. Тэгээ тоглолт уулаад нэг хуцаа солиол байж ирсэн чил өрөөнд ороод иргээлэгч. Өрөөнд яваад ирсэн чи 3 ахсан очив. Одоо яваад гэдэг хөхгүй. Зүгээр ингэ чихэн сонсохгүй. Дүүгээ энэ талаар ингэ юм ингэ яваалгаа ингэ эзэгөө тэгээ тэр гурвын ингэ амн хөдлөөд ингэ би ингэ хараал үүдэн дээр хаалган дээр ингэ зогссоо. Им арай гурвын ажиллаад им арай мосон бацаанууд ингэдэггүй байхгүй юу? Чиний байр чи одоо юу цураагүй байжээд одоо шиний продакшн чамааг авсан нь одоо буруутсан байл та. Давхар нэвтрүүлэг хөтлөөд мөтлөөд гэж нэвтрүүлгийн зурнаас олж хатсан юм шин. Шогц. Шогц. Байл хамгийн сүлд нь ягаалсан шин. Би одоо тоглолтод орж болохгүй гэсэн юм шин. 3 хоног таавцлаа. Тэгээ 3 өдөр намайг тэний дараа тоглолтод гаргаж шүү. Оо би чинь эрт тэрэнгүүдэл өрөөмөрийг зөвлөлөө, ахнарын хувцсаныг бэлдээл. Тэгээл нөгөө ногоо хувцас ингээд өмсдгий, өмсдгий. Тэгээд би тэр сүлийн номер дээр тэр ганц ногоо хувцастай хүн байхгүй үлээ гэх тэр номерд ямарч хамаагүй ихгүй гарцгүй байна. Гарцгүй ихгүй даа чи. Тэгвэл намаг гол нь яг нэг сэтгэл зүгээр л чи яваас бэлтгэж штэ тий. Тэгэл 3 өдөр би ч нэг хуцтай сүлийн номер явахад гарах ч магадгүй гэл амьгада хуцаа өмсөд бэлдээд энэ ингээл нэг готлоогаа ингээл явж идэг ихгүй. Тэгэл гарахгүй. За маргаашлаа гарах хэрэгтэй. Дахиад 3 өдөр ээжлээд 4 дахь өдрөөс за өнөөдөр гарах шээ. Гэтэ наад чи тэгэл нэг дэмжигнэл ингээл нэг үл. Тэгэл яг тэрнээс хойш би тэгээд тэр тоолтноос хоцрох тий тэр нэг янз бүр сахилга батгүй байх майх гэд За баярлалаа. Амар том сургамж. Яа, тэгтээ хараа наа чи юм бэ? Хэрвээ нөгөө нэг шууд эхний өдрөө ч юм уу гаргацсан бол магадгүй дахиад тоцрох байсан бах тийм үү? Тийм, магадгүй тэгсэн. Тэгэхээр амар гоё хичээл юм тий, ухаарлаа энэ үн зөнтэй байлгах. Тий. Эхний өдөр бол үгээ гаргаж байгаа штэ. За гар гэнэ үү? Маргааснаас би гарна гэж бодоод эртэл гаргаагүй байхгүй юу? Хоторж ирсэн өдрийг гаргаад тэрний дараагийн 3 өдөр ингээд пауз болчих жоо. Тэгэд би за ингэ номер тач уу. Ингэ гэдэг нь гоё те. Хайр номер гэдэг. Бич номер том. Амар дотроо нөгөө нэг асаад нэг зэрэг айгуу гоё яадаг номер. За ингэдэ энэ номер гарахгүй. За ингэл хайр юм алдлаа та гэж ингэл бодчихсон чил. Дөрөв дэх өдрөөс нь гар гэдэг нь очил. Хүн чи ингэ зэлмэл явчихсан. Би зүсээ бодлоо. Хоёр зүс амар том. Шагаа нэг жоохон банд байсан болохоо байхгүй. Бааж ялд дараад өгсөж сайн ингэ хоцроод аваад дүр. 3-7 хүн хэлээ. Аа тэр бүтэн өөр үзчих орно. Одоо бүтэн өөр үзчих орно. Яг гол өөртөөс за одоо орно. Бидээ ботлоо гэсэн. За, хоол. Миний аминд бол ганцхан чи.
Эрдэс өөрөөр баяж юусан Монголын анхны шар сууны ундаа хайрттайгаа амтлаарэ. Гэдэг нь эркэг нэг дижитал эркэг нэг амар юм байгаа шүү дээ. Саяхан ярьж байсан шүү дээ. Дижитал эркэг өөрч нэг сайн нэг юм тоглосон байхгүй сайн нэг одоо саний ярьд нэг миний гайхамшигт аав гэдэг. Сайн шинэ жилийн контент. За чи голдур тоглолоо. За. Тэгээд би ороод ихсэн нэгд чинь. Нэг юм зүжтийн групп үүсгээл нэг тэр тэр тоглоно гэдэг бид урд өдрний бичихгүй гэсэн чинь. Голдур хэмбэ гэж би бичсэн чил. Би байна аа гэж дижитал эркэг ороод ирлээ. Ос талах талахаа хэлбэр чи энд юу хийж байгаа юм бэ гэсэн чинь уучлаарай кайби юм уу уулзъя гэдэг чинь за харнаа чамаа гэж тэгэл маргааш сахуулаа зургад ороод яссэн нөгөө чи би байнга явуулнастай бишээ ингэж үжиглэхгүй штэ эрка гэдэг зүдрэг өш ямар хэцүү байж өгдөө яа чи ч одоо хойд сургуульд өгсөн хойд өгсөн мюзикл өгсөн үстэй чи гэдэг хойд өгсөн гэж ярьдаг штэ нөгөө тэг баахан явуулаа битэрс анх удаа бас нэг юм нэг олдор тоолоод дижитал эркагийн олдор өгнө гэж эрка ярьж байгаа нэг сая чиний яд ярьдаг шиг. Энэ нөгөө саяны нөгөө Сирожо гэдэг нь дуучин байна шүү дээ. Тэр чинь мангар олон жилийн өмнө Эркад бас нэг санал тавьсан юм байл та. Ахаа хоёлаа хамтдаа ууя гэдэг гэсэн юм байл. Тэгэхээр дижит Эркад гэсэн юм яг аханд цаг нарай болоогүй байна аханд яг бож байгаа. Тэгж байгаа хоёлаа яг инэ ээ гэл гэсэн юм орхицсан юм байл. Тэгээ би Эркад гэхгүй. Одоо Сирожод тэгэж одоо яг мид цаг нэгтэй одоо хоёулаа ийм гээд хилээд үзүүл яах вэ гэсэн чинь хажуунаас нь хэлдэг гэж байгаа. Мөөж идэг гэж байгаа шүү. Айгуу нөгөө Сирожо айгуу бол ахаа цаг нь өнгөрсөн шүү дээ. Тэгвэл гүйтэ гэдэг. Сэрэж байгаа амар сайн. Нилээ олон жилийн өмнө гэж байгаа. Яг гарч ирэгүүл байсан юм шиг. Сервис байх та. Хойд хойд дуу хийдэг. Айгүй хойдөг өсөг. Сервис байх та. Цаг нь олоогүй юм дэ. Мэжээ гэдэг. Эрк тэгээд одогс эрк өөр. Одоо хийчихвэл яах вэ гэсэн чинь. Одоо нөгөөт чинь цаг нь олоогүй гэж хэлдэг. За. Хоол тэр манай Монголын сайн хоол. Манай бууд. Манай хоол өөртөө гоё шүү. Энэ хоол сурчлагаа явж байна. Тэрүүн хэлсэн нөгөө Look TV дээр шинэ жил болж байгаатай холбоотойгоор 30 өдөр 30 бэлэг хөтөлбөр аян явж байгаа. Тэгэхээр та бүхэн Look TV юуны Look TV-гээр ороод 30 өдөр 30 бэлэг Look TV Box бизнес өөрийнхөө хүссэн контентыг аль байсны Монгол дуу оруулалтаар Монгол жүжигчдийн бүтээлүүг хүлээн авч үзээд MacBook, iBook гадаадаар аялах ирэх Apple, Samsung, Huawei брэндийн бэлгийн багцуд бүрэн чимэглэлтэй гацуур модыг хожих юм урамшуултай хөтөлбөр зарлагдаж байгаа юм шүү. Тэгэхээр хоолоо нөгөө зочдуудтай ингээд байгаа юм даа. Тохируулж шээ. Би хамч нэг нөгөө зочд маань ахгүй. Тэр чи чи нөгөө яг нөгөө ингээд нөгөө цаанаасаа ингээд монголчууны хөшөөдэй юм тий. Үнэн шүү дээ. Монголчуу Чингисийн юм. Тэр хоёр цоон бууз бууз нийслэл салаа. Нийс салаа. Тэр нөгөө харж байгаас нөгөө идэг илэг илэг мэддэг тий. Чам зориулсан. Цаг нэг ганц бууз. Би дуртай олноод байна. Тэг яг дуртай олноод чи бэлдээд. Тийм байна. Блам блам ба. Гай наа нөгөө яалтчгүй нөгөө манай шага бидэд нөгөө нэг бас нөгөө манай эспецлизийн хүнсний бүхий нэг төсөлтөөр хөтлөгчээр ажилласан. Тэгээ нөгөө би ч тэнд нөгөө хариуцж байгаа продюсер гээд шага бас хоёр хөтлөгчээр бид гурвын хийх ажил нөгөө гарч хөтлөх босод байр ингээд маазрал юм яриа суулсан юм байна. Тэгээ тэгэхэд чи би тэр нөх даяас уучлаарай. Би тэр нэг хоёр өдөр бол хэвээ уудаг юм. Тэг алтчихгүй. Яг ийм нөгөө би тэргэд байгаа хүнээ нээлгэж яадаг ялчгүй төрлөхийн хүн л дээ. Би аваад байгаа. Саний эсүүдэр аваад байгаа. Аваад байгаа. 3 өдөр маазраа тийм. Сайхан маазрсан. Би аваад байгаа. Наадхан хийсэн. Аваад байгаа. Энэ аваад байгаа. Би аваад байгаа. Авч авч байгаа наад чинь сүүдний яах вэ тийм. Авч авч байгаа би нэг гоё гуснаа. Гоё аваад байгаа. Яасан их аа. Ямар баян маян байсан гинэ. Тэгтээ нэрэм. Мотоо хордгоо байсан гэсэн юу өгч байсан энийг яриад. Тэгтээ нэрэм. Хоёр ажил хийдэг гэж амар баян байд. Хоёр мотоо болж шүү дээ тийм. Яач утсан баяа. Тэнгэрийн өмдөг гадах нь гэдэг шүү тийм. Телевизэн залинд байдаг чинь телевиз чинь тэр зүгээр шинэ байрч байгаас айгүй том хөтөлбөрлөг. Том шүү дээ. Амар сенсацтай байсан. Тэгэхээр зөв сургалтын төлбөрөө өөрөө төлчихнэ. Аа сургалтын төлбөрөө өөрөө төлчихнэ. Зөөц. Би зөвхөн нэгдүгээр курс сууст оюутан болж орж ирээд биш сургалаа хайсан хүн шүү дээ. Оо тийм үү? Аа. Жил өнгөөр чи сургалаа сурч байгаа гэж ээж аваагаа хуурж хагаад дараа жил ороод тэг ихний жил тэгж л ээж аваараа төлбөрөө төлүүлээ л бол хоёрдугаар курс эсээ. Хоёрдугаар курс эсээ дараа жил дахиад нэгээс орж байгаа юм л да. Тэгэл өөрө төлбөрөө байнга хэрэг. Нөгөө эхний жил хичээл хайсандаа бантаад сандаж биш. Яг хичээлд явж байгаа гэдэг юу гэж хэлсэн бэ? Өнгөөр яаж ажил хийгээд хямд зөвд ажиллаад баарнд хамгаалагч хийгээд тийм үү? Аав ээжтэй болохоор зэрэг сурж гваа л гэдэг лээ. Биш. Наадхан дээр чи нэг юм асуух юм шага. Би болохоор ингэж бодоод байхгүй юу? Ажил хийх сайн. Яг л би өөрөө 7-р ангийнхаас зуны амралтаас эхлээд ажил хийж өгсөн. Манай ээж нам угаас ажил хийгээд хийлгэв. Тэ цал мөнгө олох ямар үед юм мэдэр гэдэг. Тэгтээ нэг бас хитргийг тгийж түлхэхээр нөгөө боловсрал эзэмшихээс илүү тэгэхээр ажлын нөгөө амтан төрүүлээ орчход боловсралаа хачаад байдаг тал шүү дээ. Чи бол яг тэр замыг сонгох гэсэн юм биш үү? Би ч юм болоо тээ
Нэг нэг жил өнжингүүтэ нэг яг нэг жоохон мөнгөний амтанд ороод нэгүр мөнгөний амтанд дүрж очиход тий. Аруулаад тэгээд тэр зэрэгөө бас бараг ч өөрөө одоо энэ юмнуудыг хийгээд явчмаар болохоор юм шүү гэдэг өрөөгөө бас яг ирж ирсэн байхгүй юу. Зон нэг зон нэг биш нэг юу ягаад. Суй сурж гаад 12 сараас гарсан байхгүй юу суйсаас. Тэнгүүтээ аавчтай болохоор зэрэг явах та нэг суй сурж байгаа гэд хэлсэн. Тэгээд энэ чинь би 13 дугаар орд бааранд хамгаалагч хийгээд нэг хэсэг үзээд 50,000 төгрөгийн цалинтай дараагаар нэг хямны үйлдвэрт ажиллаад хям зэрэгэд хэдэ анаа нэр дээл ажилладаг өө нэг зүйл хямчин болоод өө тэгсэн чинь зуны өвлийн амралт болсон чинь цалингаа авахсан чинь нөгөө газар маань цалин тавихгүй хямаар тавиад гэрлүгөө нэг ваахан бүтэн удлах хям төрөл бүрийн хямтаа өвлийнхээ амралтаар хараад аав маань арчаар энэ юу махан хямнууд аваад ирсэн байл гэдэг юм хэлэхгүй тэгээд тэгэл янз бүрийн юмд хийж үзэж байгаа юм шиг. Тэгээд зун нь болохоор зэрэг дээр нөгөө таргны хайр цуглуулж моглуулж өдр явж нөгөө хичээл мичээлээ хийгээд тэгж байгаад би нэг хэлэхгүй яа. Сургууль гэж яхаар ерөнхийдөө энэ дэлгүр мэлгүр айл 8 нэр болгоод ингээд ерөнхийдөө жоохон бизнесээ жоохон өргөжүүлээд охон юм арь шир мэр яриад явсан чинь тийм байхгүй. Хичээлтэй явна гэхэ. Тэгээд би чинь жил өмчөө сүүл орж ирсэн аахгүй. Тэгээд дараа жил ороод ирсэн чинь одоо манай энэ гамба бэлгүүнэ батушка отгоо гэдэг нэг чихэн нэг өрөөсөн дугуйнууд тийм манай нэг гарууд байж байгаа шүү дээ. Өрөөсөн дугуй тэд нар бас кямны өөр кямны тэд нар чинь яг надтайгаа таасан яг нэг байж байгаа хөө. Батушка бас өөр кям л нэг нь хатас үгээр нэг нь юм даа мах юм гэж ажилласан шүү дээ. Ер нь төстэй л болсон. Сая нэг юм дээр хутлаа ажиллаа шүү. Аа бол тийм байхгүй аа гэж хичээлд явна гэж хэлээгүй байхаа тэр нилээ ширүүн болсон баг. Айгуу гоо. Яг тэрийг тэгэл яг ойлгуулсан та тий. Одооноос яаж ойлгуул өгөх гэдэгхгүй. Яаж ойлгуул? Яг яавн ойлгуултыг яаж буух юм чам. Гүү яг хөө тэгэл гүү чи юу ч юм чи одоо урал багасаа урлаггүй юм болно гэж бодсон. Одоо тэр юм аа сонгоол чи одоо ингээд сургуультай очиол чи сур юу яриад одоо энэ өөр юм хүмүүс юу таргны хайр цуглуулна болвол тэрс би хөдөөгөр явж бацгалтай явж таргны хайр цуглуулдаг гэсэн юм уу. Айлуудаар хөдөөний айлуудаар явж. Тэгээд тийш хот руу орж ирээд таргны хайрсаа зараад мөнгө олгож авахлаар чи тийш хоёр нугардаг аах. Тэгээ эргэж очиол дахиад нэг хөдөөгөө айлуудаар яваал бальни тавтай дахиад нэг дангаасаа хоёр том юм хоёр талд чинь бацгалын хоёр талд чинь ингээд явгоч бүр нөлөө том дөрүүч айрц таргны хайр цуглуулна. Тэрийг хот руу орж ир зарна. Дахиад нөгөөд чинь нугарна. Тэгэхээр чи би эндээ чинь ийм паск маск хийдсэн. Одоо бүр нэг юм 8 чинь шахуу юм гээд олон карманта юм уу тэр жилетик мэлэтэр шаацаа. Оо бүр хэр варгийн. Тэгээд наран тул захаас ирээд нөгөө нэг юу аавна. Бараа авангуудаа сумандаа очиж нөгөө дэлгүүр ажил уу хурцсан байсан биз тэр нөгөө. Ерөнхийдөө бизнесийн салбар ер нь дайгуу томорцсон байсан үйл. Тийм байна юм. Тий. Юу томрчсан байсан юм шүү дээ. Тэгэл байгаад нэлээд тэнцээсэн юм шүү дээ. Аа, тэнцээсэн. Яг мөнгөний амт орч ирсэн үү? Тэгээд тийм яг тэгж байгаа. Тэ чи 100 гэх чи би чи ингээд 7 хоногт наашигаа нэг удаа ирдэг гэсэн аа. 13 саналд. 7 хоног нэг удаа ирж байгаа шүү дээ. Тэгээд альцаа өгөх гэж. Тэгэхэр чин тэглээ чи юу сургуулийн төлбөр цаашаа олцсон байсан юм аа. Тийм байна. Тэгээд яг 9 сар болоод төхөөдөр ингээд би харин хэлэхгүй да нөгөө. А тэрний өмнө бол нөгөө эхний жил нөгөө сургууль хайснаа бол баригдсан байж байгаа шүү дээ. Аа, баригдсан мөн. Баригдсан мөн. Тий, тий. Тэр чин нөгөө нэг хичээл 100 амраал тэгэл баригдчих. Зуны 3 сар болохоор зэрэг би тийм байж байгаа. Тэгэхээр намар яг 9 сар хичээл эхлэх болонгууд би яг хэлэхгүй за зөөш. Дахиад нэг жил нэг энийгээ бас өргөжүүлээ те бас ингээд арьс марьсаа ягаад амьдрах хагаад байж тул дэлгүүрээ жоохон томруулаад сериас нь ярьж байгаа шүү дээ те ер нь аваад имэрхүү ингээд болж ийн те бас ингээд хоёлаа хамтдаа юм ер нь бизнесийн гараа барах чи юу яриад байгаа гэд тэгээд жоод цавчруулаад хичээлдээ яв байл тэгэл дараа жил дахиад нэг дөрөв хүрсэн. Асуух байхгүй. Тэгэл нөгөө нэг хит. Тэгэл ороод ирсэн чинь хайр нэг аваргууд маань байж байгаа байхгүй. Аанхны үг нөгөө үг хатуу буун тий. Цөөн үг хатуу буун. Хэрвээ тэгж аав тэгж хэлээгүй байсан бол айгүй бол би нэг юм 8 хийж байгаа. За үсрээд айгүй бол тэгэхгүй нэг аймаг төв дээр ирсэн нэг тийм нөгөө нэлээд том дэлгүүрээ захын ч юм уу тийм нэг эзэн болж байгаа үтсэн ч юм уу. Гавхгүй байхаа би нэг тийм 8-агаар бол явахгүй байхгүй. Бог тийм зах дотроо чингэсэн байх юм. Тэр их авта нэг өөр юм бас нэг хоргон бас нэг юм хэдэн дангуутай санал мал усагцсан байгаа бох тэр бас. Гэхдээ тэр үед тэгээд бизнес хийсэн бол үдээд бас нэг юм хотод нэг объект эзэн болсон. Тий. Одоо нэг 200 унц нэг хүн загны явж байгаа юм байна. Аа гэхдээ би нэг тийм 8-ны бол тий одоо яг өөрийгөө бодож байгаа юм юу юм бэл. Яг тэр үед л яг ойрхон зурд болоодсан юм шиг байгаа. Яг алсаа бодох юм бол э тэмдэг. Аа тийм үү. Тийм их өвшгөл. Тэр нэг аав хүний үг нөгөө зөөлөн цөөн боловч хатуу буу нэг бол нөгөө үгэн цөөхөн бол гар нь хатуу буун л да. Тэгээд нөгөө гар хатуу бууж ирээгүй үгэн л хатуу буусан юм тийм үү. Манай аав ч одоо өөрөө насаараа нөгөө клубын эрхлэгч байсан юм баггүй. Одоо би ч нөгөө бүр жоохон бахасаа аавыгаа дагаж нөгөө клубээр одоо нөгөө урлагаар хөнгөжсөн. Манай аав ч одоо яг нөгөө нэг юуны говийн зэрэглээ киноны нэг шайри боогод гэдэг чинь тэр манай аах гэдэг. Би тэр хүнийг харахаар яг аавыгаа санаанд ороод. Манай аав яг тийм одоо нэг киногоо ажилт бол бүжгээ явуулдаг.
энэ дээр хөл бөмбөр тоглоод энэ дээр кальцай тоглоод баян тоглоод ингээд сумын бүчиг явуулдаг. За тэгэл өөрөө кино миного гаргацдаг. Тэгэл хөдөө нөгөө баригадуудаар явж тоглолт хийдэг. Би ч нөгөө жоохон бахасаа тэгэл аавыгаа таагаж тэгэл. Тэгэл хүүхд урлагийн юм болно гэж бодсон. Тэгэ одоо миний тэр улсын тэргийн уран сайхан чи манай нутгийн хэл гэх юм. Энэ шага яг аавыгаа доорогоо яг энэ номер хийцэн штэ аавыгаа яваасан гэдэг дуурайсан. Тийм тийм байна. Тэгэл тгийж орж ирсэн. Аавхт ер нь хатуу байсан уу? А манай хатуу таа. Харин бол тэрэн дээр нөгөө түрний ялдаа хэлээд зач нөгөө за миний хувьд хичээлд явнаа гэж эргэж хэлэг байхгүй юу гуцаа солиорой байгаа юм хичээлд явна гэж чадаж хэлэхгүй тээ. А тий. Тэр үед бол тээ тэгэл ер нь аав юу. Гэтэ зүг зүг аав юу гэж тээ хатуу шүү дээ аав өгөл байх хэвээр. Манай аав юу бол уг нь цөөхөн хатуу уг нь хатуу орж ирнэ. Аа. Уг нь зөөдөд өөрөөр гарны хатуу орж ирдэг гэсэн яалтчихв. Тэр шүүсээ шахуусаа шахуусан. Тий. Гүй гүй манийс үед чинь бол тийм нэг аавсаа тийм нэг юу аваагүй. Ер нь тэр бол нийгмээрээ тийм байдаг та нэг. Хонгил байсан шүү дээ тий. Хонуулдаг гэдэг нь хонуулдаг. Ер нь хонууч үзээгүй. Яг тийм хонуулдаг үеийн улсууд шүү дээ. Одоо бол одоо л хонх юм болов бас таа болохгүй. Одоо хаач тэнгисийн хилдгэр нөгөө гэртээ өөдөд өдөд болох хүүхдэд дуудаж байгаа нүдүүд л үзлээ. Хүүхдэд дуудаж хэрэл хийж байгаа дуудаад байгаа гэсэн. Тэрээс айд. Тэгээд тэнгисээс хоёр. Ер нь зөв амт үлдчих юм бол. Амт үлдчихсэн гэсэн бодолтой орой унтдаг байсан гэж. Тэрс өөртөөс болдгоо байсан байгаа хөө. Тэ өөртөө болохгүй. Сайн хоол энэ сайн битэр нуу аманд нь орох гэдэг учраас юм нэдэхгүй. Сайхан. Хоол хоол байд. Эдгэн энэ хэсгийг эдгэн шүү. Эдгэн гоо зүг зүг эдгэн гоё шүү. Манайхаа хүүтэн болж байна. Гадаа хүүтэн байна. Энэ сайн өмнө нь хамгийн хүүтэн үлдээл шүү дээ. Тэр энэ хүүтэн юу вэ? Хоол сайн хэрэгтэй. Зүг биш дээ. Хоол сайн хэрэгтэй. Тэгэл ер нь тэгэл хоол сайн гэдэг чинь их чухал. Нойр хоолндоо сайн байвал аанда болно гэж байна. Лаур секс гур дээр сайн байвал яг нэг нь хоёр хайц нэг юм. Заавал тэрийг оруулах тий. Оруулахгүй болохгүй тий. Энэ юу нэг юм байна. Бис ойлгосон та бүгдийг нь ойлгоод яг зүг байна. Гой гой морж. За тэгээ нөгөө сүүлсэн сайн нөгөө гой идчихэж гараад тий нөгөө гой гой яг хэсрүү орлоо л доо. За нөгөө нэг тэрний нөгөө дугунууд гэж танаа ингээд дугунуудыг би бүгдийг нь мэднэ л тий. Ер нь нэвтрүүлэг дараг орсон шүү. Орсон, Батушка орсон. Бүгд орсон. Гамбаа орсон. Гамбаа орсон, Талигч орсон тий. Тэгэл үнэхээр гой би яг санд таадаг хамгийн анхны бол санд нөгөө уурсан чинь манай нэг ирээд утсан харим гэдэг клипэн дээр таатай орж байгаа. Тэндээс хамгийн их шагаа харж байгаа. Тэр бол миний хамгийн их шаарсан. Шагаа одоо энэ яг л чинь тэр орноос намайг олж харсан. Орсоос би тэр хийж байна. Яг гэдэг бид нар нөгөө юу байгаа шүү. Таатай. А ажлын мэт. Ажлын мэт л байгаа. Одоо бид тэр байгаа шүү. Байж байгаа. Одоо тэр чинь байж байгаа шүү. Тэгээ тэнд дээр яг чи яг ингээд нөгөө бэлэг өмсөд ингэж байгаа тэр бүжлэгч бид бүгд байгаа. Тэг байгаа шүү. Тэр ажлын мэт бид байгаа. 5 жилийн өмнө бол пасс олсон шүү дээ. Тэг. Тэр тоотон чинь бид нараас орж ирсэн шүү. Орсон ороод. Рагны бол 110 гээд одоо эдний нэг ингээд ингэдэг клип байж тээ. Одоо ингэдэг. Аа, тэр чинь яг манай ангийнхан тоглосон байхгүй юу? Тоглохоо явах тай. Танай ангид үздэг бүү. Бэлэгэл. Танай ангид үздэг бүү. Манай анги шинэлэг байсан. Тэр нөө суусын нооны хамгийн том анги 110 гээд анги байдаг. Тэр чинь манай ангид тэр хүн үнэ маань өлгөд баярах хэлсэн шүү дээ. Тэр чинь шүнжиг авсан юм аа ингээд нөгөө бэлэгтэй ингээд юу байгаал. Ёоныгэр л асаа. Тэр айгүй гоё клип болсон тийм. Гоё гоё гэдэг. Бид чинь гайхаа таарах гайхаа. Давхаа хэлэнгүүт. Тэгээ давхаа хэлсэн. Юу гэх гээд Энд юу стандарт дээр давхач чинь байж байгаа юм л дээ. Тэр юм бодсон байна л тэр гээд. Тэгээ бид нар мэдгүй шүү дээ 20 21 дүүд. За за. Ах хийж байгаа юм чи том ах нар хийж байгаа чи тэгээ заа гэл тэгэж бүгдүүд дээ. Тэгээ тэр үед ажлын мэтэр үүсэж тай бүгдэр байлаа шүү. Аа тэр тренинг авъя яг шүү тэгээ. Тэр тэр гоц гоц орсон. Гоц орсон шүү. Тим архив олохгүй шүү. Олохгүй гадны мэтэр байх шүү. Нэг шүнжин өглөө уут авсан юм аа. Сүүлдээ ядарцгаагаад тэгээд тэр чинь нэг юм шууд монтаж шиг нэг юм шууд гар явж байгаа шууд зүрх голоо. Тэгэл ингэж нэг юм яа. Тий, алдаагүй дэрс чинь шууд явах цаг. Тий, тий. Явах хэрэгтэй байхгүй л гэсэн чинь. Ингээд бөөнөр за зүрх явлаа. Бүгдээрээ зүрх гэдэг юм бол би яг нэг голынх нь энэ болдог аахгүй. Тэгээд бүгдээрээ ингээд чи хар уцтай юм чинь гарнуудаараа ингээд ингээд зүрх тагсан чинь нэг зүрх байхгүй. Тэнд нэг зүрхэн ингээд нэг тал нь алга болчихлаа. Ингээд харлаад үлдчихлээ. Хоёр гараа байдгүй. Тэгсэн чи гэрэл хасаа гэдэг чи харах гэрэл удааж байгаа зүрх авч байгаа юм чинь. Ста хин унтчихо яач ча гэдэг чи манай ингээд памби гэдэг жүжиг чинь байдгийг. Тэр болон дотсон бэлэг Осаа чаалаас дагаад ихсэн юм гээд тэгээд ингээд аюу гой дэвх ёстой нэг шууд гэсэн чи харахгүй ингээд яваад ингээд гэрл хасаа дагаад гэрл хасаад хэмбэ гэсэн дагаад танд ороод ирээд ороод шиг ороод ирээд би одоо хагаар байхгүй тамби бамби байгаа бамби бас дорногийн театрт ажиллаж байгаа юм аа тий Экос эрүүл амьдралын ус. Танай гिच гэхдээ яг би одоо танай гिच бас мундаг анх шүү. Сүүсийн бас түүгэндээ бас тэмдэглэж үлдэх. Одоо зөв дандаа мундаг зүйл гарчлаа шүү. Бас ер нь анги харахаар. Мэдээлэл ажилласан ган хүйг.
Ган хоёр. Тэгээ улан ууц талтай ардын багш сая одоо баг нөхш мана ардын багш авсан. Ган хоёр гэдэг тэр үний тэр үчи одоо эд юм болсон. Амар олон мундаг шат төрүүлсэн одоо амби боо хөрлөөд аа тэр өнгө легендэр юм тий урнаа авч Наранбаатар параах тэгэл одоо нөөсгө ах банш шутаах одоо үгүй бүгд цаашаа дараагийн нэг нь тий бид нар ч болохоор зэрэг чинь машин яг тав дахь юм байна хавхны юм тий хамгийн анхны шавнер нь одоо манай боо яах юм байх энэ тэр аа за за тэгээ ичи орлоо чимгээх чотхон бат Наранбаатар найруулж алтан сүх бах тий амар тэгэл хамгийн амарууд ангиуд л одоо багш тэр их аим аим шүү дээ банш бата гэж дормолцоод араас нь авах гэдэг одоо амар ч тий Ого тэгээд яг хобон ярил үзсэн. Тэр одоо хочно биш штэ. Тэр чин номер их нэ штэ. Харин тий. Тэ. Нэг баньш чимэгтэг номер өгдөг штэ их цэцээ. Тэрнээс мэдгүй. Тэ тэрнээс авсан хүмүүс болохоор зэрэг нөгөө нүдтэй л нүдтэй нь холбоо тэгэж яав тэгээд. Нарсулга тэр хоёрч нэг баньш хийдэг нэг юм яадаг их цэцээ нэг номер өгдөг байхгүй. Тэ. Барины шилтэй нөгөө хороолынх нь баньш зардаг тий. Тэндээс чин баньш таа гэж яасан бохгүй. Хүмүүс тэг ойлгож байгаа нэ батах үзээд гомдход байна штэ. Нүгдэ дахиад баньш таах маа. Бас басте петуд авч байгаа юм шиг яг. Хүш одоо нэг манайх чи эрэмтэй шүү дээ ярээсээ. Амар эрэмтэй. Бүрс бол ахал бол ах тэгээд юм шиг байна шүү дээ. Тий, бид нар ч тэгэл одоо энэ Дүмнэгийн клипэнд онслоо бол аюух ярьсан байл. Би шас төвтрүүлэг үрдсэн тэгэл тэр нэг цоогоохын тэр тэгэл энэ эцгэ мэцгэ өдөрч бүгд юу тоглолт ий темп байх өдөрч бүгд тоглосон юм биш. Бид нар ч тэгэл ангиа тэр үд ах шүү дээ. Тэр үд чи Дүмнэ ч одоо амар болцсон тийм биз лээ. Бид нар ч тэгэл тэгж бас гоё ш том амлгийн юм тоолмогдчих бидний хувьд. За тэгвэл буцаад хуучин цаг үеруу очно. Уучлаарай буцаад хуучин цаг үеруу очно. Аа нөгөө нэг шинэ үе продакшнд амжилттай явж байгаад хэдэн жил ажиллав. Тэгээд хэзээ гарч мөрөлийн театрыг байгуулав. Тэг чи мөрөлийн театрыг сүүлдэж шүү дээ. Тий. Шинэ чи наад. Шинэ үе чи юу? 2 жил гар ажилласан. Сургуулаа төгсөлтөө. Аа за. Тэгээд сургуулаа төгсөөд драмын театрт ороод 2006 онд Драмын театрт орж 5 жил хэртэ ажиллаад 2011 онд мөрөлийн театрагч байгуулад тэгээ одоо хүртэл ажиллаж байгаа. Драмын театрт 5 жил ажилласан. Тэгээ тэр хугацаанд одоо чинь бас хошуу урлагаар эхэлж нэг оюутан багтаа ингээд бас гоё ахтартаа тоглоод тэгээ драмын театрын тэр том театрт гэх юмнууд бас тэр том театраас ч бас ээдэ юм сурах юмс их байт юм л тэгэл тэр том хамт олонд орнод чинь тэгэл тэгж яад нэг 5 жил ажиллаж байгаа бас нэг өөрсдийнхөө хувийнхаа юмнууд хийж үзье гэж бодоол. Тэгэл 11 онд ихмэлтэйгээр нийлээл анх миний нууц хөөж үжиг. Тийм. Гэж галаа. Галаах ус орсон тий. Орсон. Танах орсон тий. Тэгэл галаах чинь найруулаад тэгэл анхны жүжиг хийчихсэн тий. Ер нь бол нөгөө бис айх гэдэг юу хэцүү. Дэрэсэн чинь нөгөө драмын театрт орж ажиллах гэдэг чинь айгүй хэцүү шүү дээ. Яг үнэндээ. Хитим ба ховор боломж шүү дээ. Мэж шүү дээ. Ер нь яг гол том тайзан дорхоод хөн болох үстдэг. Тэнд бол найрагч найруулагч нарт бол алуулна үү? Алуулна шүү. Алуулна үстэй. Найруулагч нар одоо чи найруулагч нар одоо тэр нэг найруулагчнаас үг дааж сурах тэгэл одоо найруулагч нар замчаануудыг хурдан хурдан авах ч юм уу тэр нэг зохилтуудыг даана гэдэг чинь одоо гол юмчил одоо тэр шүү дээ. 40-50 оны одоо байх хста чанаруудын нэг нь болоод тэр шүү дээ. Тэгээд тэр жүжиг яаж бүтэх үү тэгээд бүх юмнууд чи одоо хамт олонтой яаж ажиллах уу мэдрэмж яаж өөртөө суулгах уу тэгээд тэгвэл нэг тэр олон том зүсгэнүүд орчвол ингээд тас хүндлээ яваад байгаа ч юм уу. Усад байвал үс хэцүү байхгүй тийм хамт олонд уусч ажиллана гэдэг чадвар хамгийн гол юм билээ л дээ. Тэгээд том алтан үеийн дээр одоо том том жүжигчлэр шиж байгаа тийм. Тэдрээс ч одоо зөндөө олон юм сурч мэднэ. А тэгэл тэндээс олсон тэр бааз суурин дээр л мөрөлийн чадвар гэж байгуулалал хэрэг гараал ингээл тэгэл гарч байгаа юм л дээ. Тэр нөгөө нэг манад өмнө нь орсон нөгөө зочдоос юу гэхээр нөгөө драмын театрын босгох их өндөр байсан. Одоо тэр өндөр босгор бүдэрж ороод Бүдэрсээр байгаа нэг юм сүулдэ нэг босоо зогцдог болсон гэж ярьдаг л да. Тэр нэг драмын театрын босоо өөрөө ч юу тэр өндөр вэ? Оо тий өндөр үлгээх хэрэгтэй. Тэр чинь том театр аж. Манай Монголд одоо тий цорын ганц цааш шүү дээ. Одоо суйс төгссөн чинь суйсч бай ер нь мэрэгжлийн сургалт төгссөн хүн болгон л одоо энэ драмын театрт бол бүгдэлт одоо тэмүүлж шүү дээ. Уусд ганцхан байгаа театр юм чинь. Тэр чинь нэг шалгалт төгсөж юу одоо тэр үед чинь нөгөө театр студ гэж авдаг гэсэн. Анхны одоо театр студ гэдэг маань театрын дэрэгдэх жүжигчдийг одоо нэг бэлтгэж аваад тэндээсээ сайн жүжигчтэй одоо ингээд бэлтжиж шигчж гаад дахиад нэг өөрөө театрын үндэсний жүжигч юм болгодог. Студ гэдэг одоо нэг анги бэлтдэг аахгүй. Тэрэнд нь анх орж исэн аахгүй. Тэгээ одоо анх орсон нь манай энэ Цэрэн болд байна, Би байна, Холон. Нэг нь Бадарч гэдэг энэ дөрвөн жүжигч бид дөрвөн анх театрын жигэлч одоо жүжигч юм болж орж исэн аахгүй. Тэгээл том театрт бас нэг 5 жил ажиллаж одоо бас их тэрнгэр. Юу театраар дамжиж одоо өөрөө хоёун продакшн байгуулах ч юм уу тэр юм чинь бол театраар заавалчгүй л ер нь жүжигч юм бол явах хэвэл
сурахад байна тэ. Тэгж ш тэгэх юм. Тэгж бас нэг мэрэгжлийн гэдэг юм би бол арай л өөрөд юм даа нэг театрт нэг амьсан жүжигч бол бас нэг а өөр би бол хэж л утдаг ш. Арай өөр хоо яаж ч зур. Тэг чи ер нь сурна юм даа яаж байгаа. Тэ. Тайсны юм сурна тэ. Тэ тайсны юм сурна. Дэлгэцэн гэж байгаа тайсны гэдэг бас нэг чинь өөр ш бас тэ. Тэгэл 11 онд үжсэн чи мөрөөдлийн театр байгуулна гэж эх мэтэйг хойдо хөөрлөө. Аа. Тэгэл ясан чи фара хаасан анх нэг наран матар найруулагч зөвлөгөө аваад бүтээр одоо ингэ театраас ингэ хамт гараад ингэ үзүүл яадаг бол гэсэн чи фараад гэчих. Барахгүй ш та. Та хоёр шиг бардаг байхгүй. Шууд сонимодоо тэгээ. Ол бүтээр чи ахаасаа бол зөвлөгөө авах юм. Дэмжлэг авах гал олонтэй ингэ уулзаа байна гэсэн чи 2-3 өдрийн өнгөд чи эргүүлдэж байгаа л яах гээд байгаа юм бэ хоёр гэдэг уулзаалах. А бид хоёр дөө нэг юм санаатай хамтлах байхлаа. Барахгүй шүү. Хоёроо хоёр шиг барахгүй шүү. Яаж барахгүй. За ингээ хэрвээ энэ театраас ингээ гараад тэгээ тэр чигээр явах юм бол хизээч бит эргэж хараа. Хизээч та хоёр шиг театрт тагж авахгүй. Гэхдээ хоёр өнөргөө хараад болох уу ер нь. Айгу айгу хурд яг тэгж байгаа юм шиг. Чи жилах барах ингээ хурцлчилээс л юм билээ тэг. Тэгэл сайн бодоорой. Энэ театр руу ч хэн болго орох гэж ингээ тэмүүлж орж ирдэг шүү. Тэрсээш орж ирсэн хүн гарна гэдэг юм тухай юм ярьж байгааг би бол их л тэр юм ярьж байгаа даа. Уу яг тэ та хоёрын зоригийг үнсэж чинь тэгээд гарах чаа бол сайн юм хийгээл эргэж битий хараарай гэдэг л оо хамгийн гол зүгээр. Тэгэл өнөө нэг аваарах чинь өнөө зөвлөгөө юм уу да бас хөгжлөө юм л та. Тэгэл хоёлаа ингээд 17-гийн нөө манай драма театрын нэг 17-гийн өрөө гэж өгдөг. Тэр нэг бүх чөчгч суугаал нэг хурлаа хийдэг. Тэгэл маргааш өглөө нь хоёлаа костюм бачаа хөмсөн зангиам ингээд зүгтсэн. 17-гийн өрөө 10 цагаас сурал эхэллээ. Чөчгөө сургалттай байсан. Бүх чөчгч том том чөчгч бүгд орж байгаа суугаал. Тэгэл хоёлаа яаж яах вэ? Заа хоёлаа басна та гэдэг. Паа зарах юм хоёлаа басаад би тэр нэг хэлэх юм байна гэж. Баатар найруулагч хоймерт ингээд суцсан. Том жүжигээр яг суултыг эхлэх гэжсэн. Тэгсэн чинь лахнарын дээр хараад аа энэ хоёр бижаг хөмсчих. Юу яах ч удаа хэр. Юунд болох ч хэлбэр болох ч аа гэл. Авитерт нэг хэлэх юм байх гэж байна аа гэл. Гэл тэгсэн чинь. Оо заа гэл. Тэгэл хоёлоо босаал хэлэхгүй. За ингээд битүүр одоо ингээд татас гард юм уу гэл. Яг тэр яриага яаж хэлэх юм бэ гэдэг. Ингээд та бүхтэйгээ ингээд ажиллах их сайхан байлаа гэл. Яг энэ дэр нэг юм ингээд тэгэлчээд байгаа. Яг хэл чаддгаа ингээд. Тэгсэн чинь л баанх ингээд том том шүүчтэй ингээд манай сайн аа байна гэж хараад. Өх ямар сайн юм ингээд. Тэгэл бүгдэнд нь гар урайлан өсөөлөө за дептер ингээд театрасаа ингээд төлөө аваад ингээд хойно бас продакшн аваад ингээд гарч байгаа маа гэдэг. Энэ хамт олонтойгоо байх. Тэгэхэр сайхан байлаа гэл. Тэгэл хойло театрас 17 өөр төсөж байгаа жүжигч бүгдээрээ гайхаал зарим нэг нь тоглоод байгаа ч юм болоо гэж бодод. Тэгсэн чинь баатар найруулагч яг ингээд амар ярилж ингээд л үзсэн. Тэрийг битүүр ингээд адирч бас ингээд сериосны болж байгаа гэнгүүт нь аа за гарч байгаа усууд гараад өрлөж байгаа усууд үлдээд байна уу? Уучлаарай. Йоор битүүр ингээд чи бас битүүр ингээд ингээд амдриалаа шийдгээ нэг юм өөрснийхөө хувьд бол ингээд Батгур нисэн мисэн нэг дэвэн мэмэг аа тийм солиотой юм бодоо тэрийг ярина байлгүй тэрийгэ ч хэлж чадаагүй. Тэгэсэн чинь матар нэр зүгээр хэлж байгаа юм ингээд тав. За яаж гэж гарч байгаа гинэ. За гарахд гараад өвчих үү гэж яачаа. А тэгвэл тоор гарчих бидээ одоо уншлаа юм ингээд. А за тэгээд тавчихгүй. Тий тэр хөд тэгж амар цогтлонд ордог гэж оролцох. Найрч хүнээ тэр бидрэмж тийм амар тий. Амар уустай. Түр ингээд битрэлж шүү. Хоёр уулаа гэдэг. Уулан битэр чи уулан дээр ингээд босоо зогсцсон ингээд. Бараг л амдэрлийн дараа өдөөлөх гээд байгаа шүү. Дараа гээд амар юм болохоо. Алга тасалж өдөөлөх гээд шүү. Тэгээд ч юм бод. Тэгж л бодоодох шиг байна тий. Тэгсэн чил л та тийм нэг манахаа ингээл болиочтой гэж хэлэгдэнэ гэж бодсон. Бараг л алга тасч өднө гэж бодсон юм аа. Тийм л юм болно гэж бодлоо. Төсөөлсөн байсан шүү. Төсөөлсөн байсан л батар. За тэгээд гарах нь гараад үтгэн үтгэн. За бүр хоёр гарч хаал гаднаас нь чөлөөд бас ингээд дараагийн уншлагын доо орохгүй. За жүжигчд юм лээ ингээд шууд ингээд ажилдаа ороод яваад битээ. За за гарээд гарах хэрэгтэй. Тэ ойл гарайцсан. Гэхдээ баатар бол амар үз. Амар шүү. Мундаг тий. Намагч надтай 5 жил ажиллахдаа миний нэрийг дотоогоогүй шүү. Таарах бол ой алтан багнаа. Ой алтан загсаач гэж. Огт мэдчихээд тий. Мэдээд таасан. Албаат ч аахгүй. Дандаа тий тий тий. Алтан загсаа чи чи хэм блэ? Чи чи юу хэм блэ? За тэгэл жүжиг мужиг сургуулт мургуут эхлэх тэгэл тоглоомгоор. За яаж вэ? Үгээ чанхан шаачаа тэгэл болондоо л гэж бодож байна. Тий байдаг юм даа хөөхтэн. Чан хологоор орилцол болно гэж бодож байгаа. Гүү штэ гэх юм. Би нэг жүжигч нэг голдор тоглож байсан штэ. Амар. Би жүжигчнийг тэгээд нэг амар нэг юм гаргаж ирдэ тийм амар мод айлгач. Тэ. Чимбэл чимбэл нэг нэг гарал намайг 5 жил ажиллаад гарын гарал миний нэрийг тогтоогоогүй штэ. Гой гой хэлдэг гэсэн штэ. Гой амар амар хэлдэг. Гой хэлдэг тэгэл тэ. Тэгэл би чинь ах юу гал гарч штэ. Хин айгу мухайс. Хин манаа нэг батхуулахгүй байсан.
чи хим бүлээ нэг гүлгөө гэдэг. Нөгөө матгүй. Чи чи хим бүлээ нэг гүлгөө гэдэг. Чи чи наваг чи нэг алтан шагаа гэдэг юм байна. Чи чи юу үлээ нэг хүний эргэтний нэгтэй чи юу үлээ гэдэг. Бидэд энэ. Бидэд яг юм юуны ясаа дээ. Чи чи гэдэг юм. Аа я болоо шүү дээ. Алтан шагаа шүү дээ яг. Аа алтан шагаа дээ. Би тийм ястал юм байна. За за яа. Баян яваас тэгэл хажууд нь юм ярьж болдгоо ярьсаа. Тэгэл энэ том толгой одоо юунд хэрэгтэй вэ? Намаа гэж ингэж ингээд чи над руу орсон гэдэг юм болчихгүй. Намаа гэж хэлдэгсэн тэ. Энэ том толгой одоо юунд хэрэгтэй вэ? Гэтэл а энэ тайцны толгой гэж сүлдө маатраа тэ. Тэгэл гэж яолаад ш. Хүний ясууд үү? Яс толгой. Тэрхүүс гоё хилээд байхгүй юм уу? Театрын хөдөлд яж би ихтэртэйгээ танилцаад удаагүйсэн байхгүй. Тэгсэн чинь театрын хөдөлд яг ингээд тэр уузаа зогсчихсан. Наар баатар хаш ороод гараад ирэхгүй таарчихгүй. Тэгэл би заа одоо юу их бол та гэсэн чинь. Ой яа тэгсэн. Аа за за сонсон зүссэн. Чи одоо яаж бод манай энэ балата танилцчих гэдэг нэг гэж байна. Яаж бод манай энэ мэдрэлтэй одоо танилцчих та. Хэд хийчихв юм шүү. Тэр гिचээд яваад гэж байна. Амьдрал гэж байна. Тэр гिचээд өршөлтөө яваад. Гिचээд түгэл яваад гэж байна. Манай энэ балаатай гэдэг. Гэхдээ яг хаад уг хүн гайгүй гайгүй гэдэг хэсэг. Йоо за цэцэг. Ямар ч нэг болчих юм бэ. Гэдэг чи. Хитц үнэн шүү дээ. Тэ гоё хүн тий гоё хүн. Мундаг хүн тий. Яаж ч мундаг хүн л дээ. Телевизээр үзэж байгаа ярьсан би нөө бодтоор ингэж ямар уулзч хамтж ажиллаж байсан мэт. Телевизээр үзэж байгаа үгж байгаа ярилцлагуудын харахад тийм юмртаа донжтой тийм өгөөцсөн тийм ярилцлагуудыг өгдөг байсан л да. Тэгэхээр би нөгөө эргээгээд одоо энэ нөгөө баж ялтыг хийдик болсноос шиг ингэж жүжигчтэй болсон гоо дугаас ингэ баз найруулагч ингэ муулж байгаа нэг ч юм байхгүй. Тэгтээ алуулж байгаа бүгд ярьдаг хөө. Тэгээ алуулж байгаа нь айгаа тийм гоё. Тэр нь тэгээ ингэ гоё хүнд өгөөч тэ одоо тийм хэлээд нь штэ. Тэр дэ өөрснөө ингэ одоо ингэ бүгд орсож ярьж байгаа хөө тэ. Яалцгүй ер нь жүжигччийн ер нь найруулагч нарт ер нь шахуулаад ингэулж явах тусмаа л ер нь тэгэл юм гарцын ангууд усан шахалтаал ингээл гарч ирдэг хөх. Тэгээд гоё шахалт байсан юм шиг тийм ингээд зүү юм ингээл өдөөгөл гэхэл чи хүний ингээд дотоод тэр нэг тэр мэдрэмжний бүр ингээд махсч нэг байдаг. Тэгж л жүжигчнийгээ би олон жил ажиллаж үзээгүй тэгээд тэгж л ажиллаж төстөө. Миний одоо цөөхөн одоо тэр бодсон тийм мундаг найруулагч нар бол баатар найруулагч. Одоо парах маань парах болол одоос л айлтгой найруулагч. Манай одоо хамтлагийн ишиг жүжигээ л одоо тийм найруулсан тэгэл бид нар ч тэгдэх байхгүй парах таалцгаа лээ. За нэг мөрөлийн театрт бид гэдэг тэгэх парах юм. Таны нэг охин компани шүү дээ мэдчихэж байгаа юм. Тэгэл манай энэ бүхэл жүжигүүд тэгэл заач найрал. Парах хэр хатуу вэ? Парах бол бас нэг орилох юм бол бас аим шүү дээ. Буус юм дээ. Буус шүү дээ. Орилт орилттай бас гайгүй л дээвэр их үздэг. Can be a hero. Donut. Миний акапелла Mr. St. P. Найруулагч болгоны арга барил өөр л дээ. Одоо телевизийн найруулагч нар зөв ялгаа. Ингээ юуэр хэлчихдэг нэ байна. Пэгэр нь дуудаад байдаг байна. Бүр ингээ сүулдэ ингээ би ингээ нөгөө мэдээ хөтлөө суудсан хэвгүй. Одоо манай боловсрол ерөнхий найруулагч одоо энэ хүлэггүй найруулагч байгаа нөө дайма. Дайма ч боловсрол хуучин байрн дээр байхад би дүнгийн спорт мэдээ хөтлөдөг болоод 2010 онд оторч. Тэгээ чихэж зүүцэн. Чихэж зүүцсэн чинь ингээ нөгөө яг ингээ мэдээлэл хөтөлбөр дууссан чинь ингээ тэнд зогсчихсэн кадра гэдэг нь зураглаач задарчихгүй юу? Задарж ийснаа нөхөр өөрөөхөө дураар фокус алдчихгүй юу? Тэгсэн чинь би сүулдэ юу хөдөлж ийснэ мартал тэрийг загнас. Чи юм уу хим болчоо дураараа фокус алдсан юм уу банд вэ чи? Мо хар пэмэн новш вэ чи яадаг хар хөдлмөр алсан хар би бүр яг сүулдэ хөөс за одоо гэс дуусчих ганцаа ингээ юу задаргал дуусчихдаг байхгүй план задарал дуусчих гадаг шүү дээ. Тэр чинь найруулагч болгоны юу байна? Найруулагч болгоны жүжигчдийг яаж хөдөлгөө өгдөг? Өөр өөртөө нөгөө нэг юм бас ерсэн зөөр өөртөө онцлог гэж юм ингээд байгаад байгаа хэрэг тийм. Өдөрлөш юм өөртөө итгэдэг гэж байна шүү дээ. Амар өдөрж байгаа нэг хүн өнг алдах хэдрийг амддаг гэдэг шүү дээ. Уртанд тийм. Амар 40-50 гоо оркестр ууж байгаа нэг хүн болдох хэрэг л үн гэдэг. Тийм. Чи босна чи ойлгоо шүү дээ. Босоо яг өөрөө босоо болсон. Босоо болсон. Ингээд тэдэг нэг юм аа хийгээд байгаа шүү дээ. Тийш босоо болсон. Хин нэг Би бол гоёр орд бүр айн гарсан юм. Шуу санаж үзсэн. Амар ингэж яаж тэнцэг өнгөл. Маш маагаар чигч. Яа хийхгүй юм. Юм аа хийхгүй. Ингэж хийх. Өнө бид нар амар өндөр болж байгаа юм. Тэр амар. Мөн гэсэн.
Тийм. Ер нь мэдрэмжнээр толгуулсан урлаг юм шиг байна шүү дээ. Энэ юу ямар ингүсүү нарийн хуйга юм шүү дээ. Тэгээс сурцсан юм. Тэгээд одоо тэгэл ахтар бахны тэгэл театр чи тэгэл сүм мөнд төшин тэгэл одоо тэгэл тэр театраас нь болоо тэгэл маш их юм сураал тэгэл. Тэ. Сүм бол хамгийн түрүү төрүү зурхах уу? Тэ сүм явна тэгэл одоо тэр суйсан авсан тэр мэдрэмж чи одоо тэгэл суйс тэн дээр очиод тэгэл одоо нэг дэлгүүр хошоо гүөх мөх тэгэл одоо тэгэл ахтарт бас нэг хулгарын үзүүрт нь зарагдаал одоо тэгэл тэгжэл тэр нь үсчих болчих тест зүв зүгээр байж байгаа тэр чинь ингээл том жүжигч болчихно гэж оо тий багхгүй шүү тийм шүү тавч нь мацаа гоо нэг халигш гамаг нэг найз яваа нэг гоё нэг гоё гэх хүлээж нэг шинэ үд дөнгөж орцсон юм шиг за тэгээ шинэ үд орцсон нэг том ахнаар чинь ингээд тоглолт моголтын хаяа найзуд нэрэл тоглолтын дараа суунал та тэгэл бид нар ч нэг ахнарын хаа нэг сүм төшин тэгээд ингээд ахнаар ингээд суудсан ингээд яриад инээлдээ сууж байгаа бид нар бол яриа бүнд нэг оролцох хэрэггүй жоохон хойдлын ингээд игнээ сууж байгаа шүү Тэгэл нэгээр ингээл гамбан мамба батушкаа гэл мөөгөсөөгээ ингээл хэвч. Тэгэл би нэг ахтарт нэг хийгээл тэднийг ингээл яриад инээлж байгаа хооронд нөгөө өдрөө гас ганц нэг ингичэн. Тэр чинь ингээд юу ч болоогүй юм шиг яриад ондоо пх гэчээд ингээд ингээд бас ингээд чирүү ингээд соочод ингээд авахгүй тэгэл сүнд ушээл тэгэл ингээд нэг ахнартаа ингээл хамаагүй бид нар ингээд бие үндэ өгөх юм бол бас болохгүй шүү дээ. Ахны хажууд бол болохгүй. Тэгэл нууцаар ингээд ганц юм яалдаг. Тэгэл заримдаа нэгэн банк төр тойрог болгон дээр бас өгөхгүй л чи уучтай. Тэгэл үучсэн сүнд ушээл явжсэн чил хойноос Ма талигш хамбал ингээ татаатай. Яах гэсэн багс. Бэж ондох гэл. Тэгэл ахнаар л нэг бэж байгаа нөгөө чи хоорондоо яриад анхаар санах хоорондоор нөгөө төргөө нэг өгчөөл тэгэл аваад ингээл ясан чил. Сүүл рүүгээ нилээ найр автгасан чил нөгөө чи би нэг ихсэн багхгүй ингээл яриад очих. Орж ирэхэд би цаашаа байж чи цаанаа байж гэл. Тэгээ сүүл шиг явж ирсэн чил нөгөө чи дахиад хойноос бахна татаалын. Яачаа вэ гэдэс нөгөө чи нилээ авчааш. Мэдээл таа. Уу алгасаа шаардах. Ани чангар туух гэдэг нь сонцогоо хасаар юм гэж. Нууцлаг юм дэс төчш. Уу надад л байла. Алгасаа. Хоёр алгасаа та гэж. Таварцсан. Нууцлаг өгчихсэн. Тэгээд бас сөвчлөлтөө хөвчлөлтөө нөт их байж таа. Сүн төшингүүд ингээд ахнаар бахны хажууд ингээд ууж болохгүй болдгоо байхгүй гэж яасан ингээд. Тэгээд хийгээл ингээд өгөнгүүд яг ингээд амсч байгаа юм шиг л юм шиг гээд ингээд амсаад өгчтэй байхгүй. Тэгээд ингээд заримдаа манай ингээд нэг бүгд тас нэрээ нэлээд явах одоо шиг. Ингээд өглөөд ингээд нэг өгөөд явах. Ингээд би ингээд харахаар ингээд дундуураас доош орчих. Тэгээд яаж уугаад ингээд хараасагдаад ингээд ахнаар төгсж байгаа нэг өгсөн нөгөөт чи ингээд ингүүл ийм үйлс юм баригч шүү дээ. Тэгээд ахнаар те. Тэгсэн чи ингээд сочоод. Би сүлд насах яад гээ гэсэн чинь ингээд сочоод байсан байх. Тэгээд хөнгөлтөрдсөн биз дээ. Тэгээд хөнгөлтөрдсөн биз. Хөөе. Гэтэ одоо энэ нөгөө сүнс угаад орё гэх юм зүгээр дээ. Нөгөө нэгдүгээр хөнгөлтөрдсөн орё юм өнөрөө. Яг хөө ямар ч юм нэг юм ойлгоо. Энэ ингэж сайн нөгөө нэг үүдтэй сууст олцсон тэр нөгөө ингээд практик те сүн төш хүмүш гэдэг практик чинь нөгөө театрт очиод те шинэ үдер очиод хэрэг болж штэ. Чи яалч ингээд түртггүйгээр тэр юмд яваа түртггүйгээр сүн төшөө сурна гэж чинь бас нэг бодлын амар урлаг واخхой. Тэгэхгүй сүн төш чадахгүй юмс ингээд бодвол сүн төш чадахгүй л тэмдэг өхөөс эхлээл буруу тал эхлэх байлгүй. Чи бүх юм ингээд эрэмтэй дараатай тэгээд чинь тэгээд бичгтэйгөө хоол өгдөг чи тусдаа тийм ертөнц явж байгаа. Хүмүүсээ ойлгохгүй ойлгохгүй юм тэр чигээр. Та ч юм бол тэр нөгөө урлагийг бас суйста хангалттай ингээд сураад аль төвшөнд дээд доод төвшөнд бүх төвшөнд очиад сурчаад очиж байгаа шүү дээ. Шинэ нэг бүх төрлөөр нь сурсан байна шүү дээ. Эхлээд нэг өөрөө төвшөд сураад дараа нь төвшүүлээд сурсан байна шүү дээ. Чи нэг нэг бич асуусан. Чи нэг нэг дөрөв дөрөв курсээсээ юу аягүй мөнгөтэй байлаа гэдэг нь надруу эргэж аягүй ингээд ярьдаг шүү дээ. Юу нь бол ангийнхан мангийн дод юу нь аягүй тийм цатгалан оюутандаа л орно гэсэн үг дэрэн тий. Яг нэг хоёртой болов тэгээд л бас бусдын ядлаар гэдэг. Од бид нар тэр тавьж байгаагүй юу? Тавилгүй байх юм ба зөндөө тавьчихсан. Тавьсан уу? Тавилгүй байх. Тэр чинь баг кинэ шиг өмнөх бол зүгээр модонгийн яг тэр нэг нэг хоол өгдөг юм цонхоод гэж тэрний хааж байгаа яг хүний нүд дээр хийлэг бүгд ингэ айгаа хортоолтой ингэ тавьдаг ингэ иглүүлээ тавьсан байдаг аахгүй. Би нэг хөдөөс аав ээж хоёр ирээд сургууль дээр хөрөөд ирэхгүй тэгээд айдла хоол идэг модон руу ороод яг хоол авах гээд ирсэн чинь яг ингэ нэг юуны цонхны хажуулт миний ингэ яраагаад кинэ шиг ингэ хүүгийнх нь кинэ шиг өйж байгаа шүү дээ. Тэгэхээр газ нэг хотгийн юм гэдэг энийг их чад далт хийчих би гэж бодож байж яах нэг байж байгаа шүү дээ тэр чинь тэгээд тэр л байж байгаа гэсэн. Бид нар чи ерөөсө тэр модонд бол тэр чинь
Тэгээ модогийн тухай бол зөндөө ярьсан тийм. Бид чи ороод ерөөсө завсарлаганаар ороод ирд нажилт ерөөсө бохирын цэвэрлэл ундаг аххой гэх хэвчлэн дундор. Тэнгүүд нэг модогийн хэсэр яах нөө хэрэггүй эдний ангих одоо ядаргатаа орж ирээд хамаг юм цэвэрлээ дундаг юм. Хин хоол авах гэсэн юм бэ зүгээр цэвэрч болчихсон шүү дээ. Тэгэл ороод нэг модогийн чинь шуур шүүрдээ нэг бохир мохирын хураагаал ингээ тэнгүүд туслаад ингээл бижигдэл гээгөө нэг ихснэр чинь за гэл. Тэгэл 2 3 нэг юм ошин гэдэг хоол өгдөг. Тэгээ ошин чинь будаа тий. Ошин будаач будаан дээр сүм саял тэгэл тий аюу гоё. Тэгэл ийддэг. Тэгэл яг 3 дугаар курсээсээ ерөөхдөө тэгэл бас жоохон хотчоол ус очроо олоод шинэ мөнгөчөөл ороод нэвтрүүлэг хөдлөөл хөөрхөн бас шинэ жил мэн жил би ч одоо 3 дугаар курсээсээ шинэ үед бахасаал халтур халтур тий. Ахнарыг дагаал ганц нэг юм хөтлч үзэл тэгэл ер нь эхэлсэн шүү. Тэгэл хорвосаа. Чамаа яг 2 дугаар курст орох чинь 4 дугаар курс юм байсан бэ? 1 дугаар курс тогтоо. Тэг 4 дугаар курс чихний юм. Би ч 1 дугаар курс 2 дугаар курсийнхэн ч болохоор одоо энэ химний яг токо уугна бүрэн мөрөн одоо тэр чинь 2 дугаар курс. А тэрний дээдлийн курс нь болохоор зэрэг одоо энэ галаа барху. А за галаа барху гэдэг. Тий, улаан эдний анги. А тэрний дээдл нь одоо энэ байлаа цоом ах. За яг гоо яг одоо энэ сэдвэрүүг орж ирэв. Байлаа цоом ах. За нөгөө жинк нөгөө Чингисийн чин одоо гээд ихлүүлсэн гэдэг одоо байлаа гэдэг шүү дээ. Одоо юм уу шүү дээ. Цомог ярьдаг. Тэгээ байлаа гэж байсан биз дээ. Тий. Байлаа чинь болохоор зэрэг бидний 1-р курс ах 4-р курс. Тэгээ тэдний дээд талд өөсгөө ах батаахан дээр болохоор зэрэг төгсөө явчихсан. Бидний 1-р курст ороход тэд нар яг төгсөж исэн байхгүй. Нөгөө бүр түүд хол юм байна тий. Тий хол. Тэд нар чи яг гром дипломаа аваад би яг санддаг яг анхны хоёр дээр бид нар конкурс өгөхгүй бол тэдний анхны хоёр болоод тэд нар төгсөө. Тэгээ 4-р курсынх нь одоо энэ байлаа ах инх хоёрх одоо тий. Инхаа. Инх хоёрх цоомоо өдр чи болохоор зэрэг яг 4 нөх. Байлаа юу ямар вэ? Байлаа гэдэг чи одоо нэг аюултай амьдрал. Ярих юм бол одоо түүх томг шиг юм байж байгаа шүү дээ. Түүх томг шиг юм. Хин гэн ярьсан байлээ. Түүх томг юм бащ тээ. Түүх томг юм. Тэр чинь ерөөсө 110 гээд манаа ингэ гэдэг аах. 110-ийн тайз нар ингэ ард л хөшиг байдаг аах. Хөшиг. Хөшигний хойно ингэ ерөөсө тэнцэл тэнцэл тэр үнэ чинь бойдлын хэвтэр нь үйдэдэг гэсэн аах. Ерөөсө манаа ингэ ямар санд багш өглөө орж ирэл тэр байлгийн орыг хураа. Тэр жоод нь төгсөө явцсан багаас аах. Төгсчөөд ерөөсө явдггүй. Орон үйдэггүй. Бидний давал бид чинь одоо 4-р курс төгсөөд явцсан юм чинь манусыг 4-р курс төгсөн төгсөл сууж дээр л яг байж идэг л байсан. Байж идэг. Яг л цугл. Байж идэв. Байж байгаад юм шиг байна. Багаад 9 сарын нэгэн болоход яг ир чинь тэгээл яг бүтэн жил тэгээд хамтдаа л тэгээд бидний хичээл бичээл юм хүм туслаал тэгин чи уугаж ууж идэх үед ууж идэв тэгээд хөдөө мөдөө тоглолт мол баригаад бид чинь оюутан багтаа байлах үед чинь баг болж айгүй хөдөө сумдуудаар бас тоглож явдаг гэсэн. Манай одоо анхны баригаадын баригад сургасан үуч одоо байлах штэ. Байлах аа. Тий, хөдөө хинтигээр нөгөө сумдуудаар авчирсан үуч одоо байлаа исчүү би манай нөгөө Ниамка бид хэд чин 2 дугаар курс байх та хөдөө орнотгаар одоо юугаар явж үзчих. Сумдуудаар одоо нэг тоглолт хийж явж үзчих. Тэрний чи одоо анх багшлсан үуч. Санаачилсан. Санаачилсан үуч байлаа. Байлаа. Тий, цалин тавина хүмүүс цалин тавиад өөрөө өөрөө цалингаа өлдөөл явж байгаа. Тийм сэтгэлтэй амьд штэ. Тий, тий. Мундаг юм тий. Юу бол чи тий. Сэтгэл сайтай тий. Тэгэхээр анх 1-р курст ороод ирсэн чи би жингэсэн уу гэх нэг хүн ингээд чин. Тэр би тэрийг ойлгохгүй байгаад байсан чи харин тийм л уучлаа юм лээ. Тэгээд энэ нэвтрүүлгийн үеэр ягаад тэр Чингисийн зогсоол мохсоол гэдээ бас нэр жоо хөөрлөгдсөн юм шиг үлээ шүү дээ. Зогсоол болоод аа тийм. Тэгин зогсоол юм шиг. Чингисэн гэсэн юм уу тийм. Зүгээр Чингисэн гэсэн. Зогсоол гэдэг нь бол яг та тэр нөгөө төрдөг л гэж ярьдаг юмсэн тийм. Тийм зогсоол. Counter Strike тоглол юу лээ? А за за за. Тэр нөгөө төрдөг төрдөг дээр гэдэг. Тийм тэрэн дээр төрдөг дээр л гэдэг юмсэн. Гэхдээ зогсоол нь байхад дуусаад. Гэхдээ чи яг нэг дөрөнг гоо за нэг хүн Чингис болчиход байгаа чинь. Тэр юу аадаг? Юу ах вэ? Үн тий шарсууны ундаа. Шарсууны ундаа гэмээ. Сурчлагаа сайхан хийгээ юм шүү. За. Энэ шарсууны ундаа баажи сурчлага ийнэ. Энэ нөгөө зам хинхтэй мэдэх байхгүй. Манай фитафити өөрчлөлт гарч шарсууны ундаа гэдэг. Энэ яг эрүүл мэндийн аягүй хэрэгтэй. Бүх төрлийн витаминууд агуулгдсан. Тэгээс 10 өрөөг нөгөө вэ протеин те. Тэгээд нөгөө яг үнэхээр нөгөө ер нь шарс үхэр ойлгохгүй үү? Одоо чич үү? Гинти үхдэг тоо. Би шарс үхэн үү гэж вэ протеин гэдгийг сайн ойлгоогүй шээ. Аа, вэ протеин нөө. Өөрөөр хэлбэл хүний анхста уургийн хэмжээний өдөр 4-1-ийг нэгийг ухад л өгчих юм. Энэ нөгөө нэг манайхаар нөгөө манай влогоор яг тэр нөгөө хөл өрөөний мөр орж ирсэн. Цомоо маань бид хэд маань яг Монголд гоо Монгол Монголианс ресторант биччихсэн л да. Тэгэхэд яг тэр нэвтрүүлэг тэр нэг юм яригдсан байхгүй. Манай энэ шагаач их залтай. Цомоо ахаа гэдэг юм сүмэрс яг нэг нэвтрүүлэг дээр орсон ч одоо хөгшөөнг гिचгүү гэсэн мэс ингээ тийм болсон юм уу те? Яг жигнэсээ болсон явдал байлгүй. Би цоомог арай зохиогоохгүй л гэж бодож байна. Цоо хаан тэр бол бас нэг энэ нэвтрүүлгээ орсон би сарсаа их. Юу нь бол ярийн сэтд болоо жоохон мүлжүүртэй болсоо гэж барьж авдаг шүү дээ.
байла тэргээд нөгөө тэр бол бас хит хит болсод бол бас гоо тавьсан билээ шүү дээ. Гоо тавьсан уу? А? Гоо тавьсан уу? Тий. Гэхдээ чи яг фамар хэмээс өөрөө 2-3-ыг бас билж ирсэн би бас. Өөрөх нь бас 2-3-ыг бас байгаа байгаа. За тэрийг сонсоё доо. Тий, билж ирсэн. Тэр үнэн нь тий. А тэр юу тэр нэвтрүүлэгдээр яг орохтой бид нар чинь бид нар чи яг харахаар ингээд ганц нэг насны л зөрүүтэй. Тэгээ курсэрээ болохоор зэрэг дээд курс болохоор зэрэг ах гэд явчихдаг. Тэгээд нөгөө ингээд тэр ах энэ ах гэдэг тахлаар зэрэг нөгөө усууд нь телевиз үзэж байгаа усууд чинь ойлгохгүй тийм ойлгохгүй шуугчдаг аахгүй. Ямар сайн дээр нөгөө өөрөөсөө дээр нөгөө нэг насаар ах хүнийг хүртэл ах гэж явчихдаг учраас тэгсэн мөр нөгөөтгийг болохоор зэрэг ахаа гэдэг хүнийг нь болохоор зэрэг чи гэчээд чи гэсэн хүнийг нөгөө үн ахаа гэдэг бүрэг ойлгох. Тэ 3 курс дээр. Тэгсэн чи яагаад чи нэг чими гэж мэрч чим санагдаад. Угүй харин тэгээд нэвтрүүлэгдээд нэвтрүүлэгдээд яг нэг тэгж хэлж үцэхгүй үү те. Чигэр явах уу ахаар явах уу гэдэг. Мас цахаад. Тэгсэн чи юу гэсэн зоотлохгүй. Тэгсэн чи аа өөр битгэхгүй дээ. Тэ чи бодо чи яг нэг хинтгэс ирцэн. Нэг курс. Чиний цусан чин одоо ингээд нэг нөгөө яг тахид чи чигсэн бол явж байж л байгаа. Тэр батны. Батны шүү. Тэр алга бол ижилж байхгүй. Тэгээд чи бүр яг бүр яг чи хотдо юм биш яг одоо тэнд байсан үгт. Чинг энд яг чингсэн юм бол бүр одоо ч байдаг байхгүй чи бидний мэдэн. Би мэдэн шүү дээ. Тэгэхгүй бол яг ингээл нэг хүн би чингсэн гэдэг тэнгүүд би дүрд орцоо чингс болно гэдэг бол батны байна юм зү тэр. Гэхдээ яг тэгэл яг дүр. Тэр орч нь чамд хөдөлдүүлж байгаа дэмч нэг хүмүүс можох юм ингээл зөндөө байгаа тамир байдаг байж. А тийм хөгжөө дэмжигч нар бол хөгжөө Чингис болох хэрэгтэй гэдэг юм байж л байгаа. Үгүй яг хэрэгтэй. Чингис гэдэг чинь яг одоо тэгээ энэ нөхөд Чингис тухай чинь энэ мэг нэг би одоо ингэдэг ерөнхийд нь ингэдэг хаах хэрэгтэй юм шиг байгаа. За чамд дуусах юм уу те? Энэ яриагаар үгүй яг хаа ерөн зүгээр яах вэ? Хүмүүс нэг ойлголт өгөх гэдэг байхгүй те. Тэгээ тэр нь яг хэрэгтэй яг нөгөө тэр чи одоо театр урлагийн факультет гэдэг байсан те. За тэгээ театр урлагийн факультет гэдэг чинь одоо тэр чинь нэг анги нэгдүгээр нэг курс тэгэхэд л одоо нэгдүгээр дамжаа гэхэл 2-3 анги тэгээд нэлээ олон ангиуд ингэдэг байж байгаа шүү дээ. Яг ихэдэг гэдэг туснууд байгаа л авчихгаал тий авчихгаал тий тий үгүй тэгээд л тийш манайхаас тэгэл тэр чин дээрээс ороод ирсэн тий одоо нэг юм дүрэн байдаг юм байна за тэрийг дах хэвтэй юм байна бас нэг хаяа нэг ахнараас ганц нэг шана зөв шана авах хэвтэй юм байдаг юм эргээд тэр ахнаар нь тэр улсууд одоо тий тэр Чингис гээд байгаа улсууд нь одоо эргээд тэр дүүнэрийн одоо бас нэг хамгаалдаг хаацаалдаг дэмждэг бүх юм дээр нь тусалдаг тийм э өөрөө юу мэддэг бол тэрийгэ хэлж ярьдаг тийс одоо чи бүхэн сургууль одоо манай чинь соёл урлагийн сургууль гэхэд одоо бусад сургууль шиг гэр гертэ очоод даалгавраа хийж гэдэг боломжгүй байхгүй бид чи үргэлж юм бүх ингээд сургуультай хамтдаа байж жүжгээ бэлдэн тэгээд тэр сургууль дээр чи ерөөсө 2-3 сар би ч одоо сууч дээр чи би сууч дээр хамгийн удаан би чин 3 сар гараа амьдэрч ялж шүү дээ харихгүйгээр харихгүйгээр тэгээд энэ жинэл ангидаа амьдраа л тэгээд усандаа ороо сууч дээр сууч юм бод сүултээ одоо тэнд байж чаддаг болсон тэгээд тэгжээч тэр нөгөө оюутнууд чи ингээд бөөнөрөө ингээд хонж онж тэндээс нэг юм гой уран бүтээл юм буцалсан гой гой юм ярддаг тэндээсээ бие бинийгээ таньдаг бие бинийгээ хайрладаг бие бинийгээ дэмждэг а тэнд дундаас ч одоо юу гэдгийг ингээд бас нэг гой гой одоо бичгтэйгөө гой суулсан бас нэг урлагийн гой гой дүрмүүд гарч ирнэ тэрэндээ нөгөө уусууд чи айгүй үнэнч байна тэрэн дээр тэрнгэрээ айгүй өөрснөө бахархна а тэгэл ах дүүнэрийгээ дээд курс болоод тэднийг гой хүндэлнэ эргээд тэр дээд курсынх нь ахагчдэр нөгөө оюутнуудтай гой нэгдүгээр курсынханд итүүдийн заагаад өгч нь хоёрдугаар курст орсон болвол жүжгийг бэлтүүлж өгөө манайх тэр чинь хоёрдугаар курст багтдаг дээд курсын ах нар бөөнөрөө орж ирэл манай итүүд метүүдэн дээр ингээл ажиллаж үжин бүжин дээр ингээл ажиллаал барай л те ингээд энэ юм чинь өөрөө аюу гот юм энэ бас нэг уран бүтээлийн юм нандин холбоо байна гэхгүй. А тэр яг хөө тэр Чингис Мингис гэдэг тэр зүйл нь бол яг хаа нэг юм аль сургууль татсан байт юм а яах гэсэн үг аль сургууль тий. Тий нэг юм. Тэр чи яг Чингис руу орохгүй ямар аймаар тарилт хийж орж ирсэн. Байдаг байхгүй. Өө тэр зөөр яахгүй бол одоо яг тэр Чингис тэр нэг зотоол байж байгаа олсооч байгаа хүмүүс гурваар бол бас тэр ойлгочод байгаа байхгүй да тий. Ийм бас нэг нанд юм а тэр суусаас тэр авч авсан одоо тэр нэг өнөрт мэдрэмж нь одоо түрүүн би ярьсан тий драмын чадвар ч юм уу магадгүй нэг одоо кино урлагт ч юм уу ингээд ороход тэр уран бүтээл дээд ахагч нарыг хүндэлдэг одоо тэр мэдрэмж суух тэгэхгүй нэг юм одоо ингээл би гэсэн нэг нөхөр ингээл гараад ирэх юм бол тэгэл хинч тоохгүй тэгэл ислуулж шээ юм шээ энэ одоо нэг бие тоосон нөхөр байна гэдэг юм тэр нандин одоо юмнуудыг л тэр суйслал одоо яг ингээл зааж сургаал тэр юмнууд ингээл явж байгаа хгүй яг тэр үед бол нэг юм тэмдэг өгдөг байсан тэр тэмдэг нь мэдхгүй одоо би хайцсан мэдхгүй өөрөөсний юм шээ нэг Чингис хааны тэмдэг өгдөг байсан шээ а Чингис үүдтэй тэг нэг байлах нэг юм зүүж гэсэн шүү. Оо за. Айдагаас бод тавьчихсан байна. Тэг байлах байлах одоо тэр улсууд чи ингээд нэг юм Чингис Мингис гээл яваад гэсэн. Тэгээд би тэр бол тэр юухын талаар бол тийм учиргүй актер Чингис хээсээ ер нь зүгээр яг гоё нэг одоо нэг
курсийнхэн мөрсийнхэнтэй тийм ч юм уу ингээд хамт олон тэр факультеттай одоо гоё үлгэр дуурайл болсон хичээл сурлагаараа ч юм уу бүх амжилтаараа тийм л байх манлайл гэж байх хэвэл тийм л хүн байх хэвэл гоё л хэлж байгаа. Тэгэж л ойлгосон чи их гоё. Түүнээс биш тэр нөгөө нэг тэр нөгөө зотоо нүдэн зөгтөг байдаг юм болоо тэр. Байгаагүй байна. Чингис хааны ганц удаа ч юм уу самсгүйгээр зүгөр үжиж байгаа юм гэдэг юм байна. Байхгүй. Юус огт харахгүйгээр ч юм уу хэвчих юм байга болоо. Тайлгч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Тайлгч таны төлөө үргэлж бэлэн харин та бэлэн үү? Чингис хаан ч манай Чингис хааны чинь түүхэнд янз бүрээр бичиж үлдээдэг л дээ. Бид нар нөгөө манай хүүхдээс Чингис хаан гэхэлээр ер нь бол гадны нөгөө нэг эзлэн дүрмгэлүүлжсэн орнууд бол Балмад тий. Нэг юм эзэрхэг Балмад хаанаар л төсөлж байгаа шүү дээ. Тэр төсөлдөг. Тэр нөгөө тэр цол тэмдгээр нөгөөдөөс нүү яг ингээд нөгөө үлгэрлэн дуурайлагч. Уу харин тий сая би ярьлаа шүү дээ. Үлгэрлэн дуурайлагч гэдэг нь Чингис гэж өгөөд байгаа юм уу тий? Тий, үлгэрлэн дуурайлагч. Максим Ленин мэн гэдэг юу байж болох уу тий? Уу яг тэгэл шүү дээ. Нэг ари тэр үд чинь ари гоёор байж болохгүй. Уу мэдхгүй одоо тэгээ Чингисээ зогсоод тэгэл тэр үд чинь одоо тэгэл надад бас энэ чи бие бас гаргаагүй тий. Дээрээс бас ирсэн юм байгаад байгаа шүү тий. Энэ зарим нэг усууд өрөөнд тий. Тэмдэгтэй байсан юм. Тэгэхэр буруу юм байна. Тэмдэгтэй хамаг яг юм тэмдэгтэй юм нийт хэд байсан юм бэ? Тэмдэгтэй хүн гэсгээ дараагээд чи 2-3 Чингис байдаг байсан баха. Тэг чи төгсөө тэр хүн нь одоо ингэж тэгин тэгин бас байж ирсэн юм. Зүрх хэд ч Чингис юм бэ? Ой би бол Чингис мэгс биш ээ. Аа тэмдэг авцсан хүн Чингис биш. Би бол тэр нэг одоо яг нэг юм идэвхтэй л тийм нэг юм хинэтэл оюут байсан баг. Аа за. Өөрийгөө хэлж. Өөр чи юу ягаад энэ Facebook дээр бичснээс зүрээд л энэ яг энэ анх энэ манай блог дээр Чингисийн тухай яриа гарч ирсэн яг тэр мөчд өөрөө Facebook дээр бичсэн байдаг хгүй. За би Чингис байсан гэж бичижсэн баггүй. Тэг би юу? Тэ та устгач ч дээ тэр пост. Гэхдээ тэр 2 жил юм л да. Бас 2 жил. Уртай гоо. Одоо устгач жоохоо баг. Тэ би Чингисэн бай. За тэр яг яг тий. Би нөгөө нэг наад нөгөө гой нандин ийм сургууль дээр хондог ийм нандин харилцаа гэдсэн шүү дээ. Энэ нандин харилцаанд мэдээж л ингээд өсөр насны залуучууд хүүхдүүд эрэгтэйчүүд эмэгтэйчүүд юмч хайр дурлын асуудал үүснэ үз. Ань дотор гарна үз дээ. Тий. А тэгээ тэр төрөний юу тийм яг одоо бол ерөнхийдөө тийм бол байхгүй болсон шүү дээ. Одоо тийм ингээд ярих юм бол тэгтээ миний хувьд бол би байгсаа гэж боддог байхгүй яг нэг үйлшгэд. За. Яагаад гэвэл тэр нэг одоо ч ерөөсөө одоо яг нэг үйлдэл урлагийн сургууль мургуулууд ч юм бас нэг юм эрем дараа ч юм уу тиймэрхүү юм жоохон алдагдаад. Ер нь ч урлагийн сургууль гэлтгүй ер нь урлаг өөрөө тиймэрхүү маягтай болчиход шүү дээ. Тэгээд гацх байхгүй. Гацх байхгүй ч юм уу нэг нь жоохон нэг үг хэлчихвэл тэрийг даахгүй. За тэгэл нэг юм нийгмээсээ ч болж байгаа юм уу нэг тийм болж байгаа. Манисын үед бол одоо яг бидний үед бол урлаг өөрөө бол тийм бас нэг юм тэгт дуртай гоё юм эрэм дараатай би үнийгээ бас хүндэлдэг эргээд ирэх нар юм заадаг ийм би бол байгасаа гэж бодох. Одоо л суйст бол одоо мэдгүй сайн тийм мэдгүй. Тэгэхээр зэрэг ийм учиртай юм шүү гэдэг л би. Маа буруу ойлгож байна. Зодод цогтгохтой биш. Хүндэлд юу. Одоо чи тэр цоохон ярьсан байлаа шүү нэг гоцсоод намайг дахиад яг гадах гэж гэдэг. Цайр дахиад яг гадах гэж гэдэг чи одоо хүндлээд нь шүү тэр чи дотроо тийм. Хүндлээд тэгээд нөгөө дотроо юм нөгөө хайрлаад байгаа учраас дахиад нэг гэдэг болоо. Гэхдээ маргаар буруу ойлгоо. Яаж ч нөгөө нэг ахтарын өдөрт сөдөлж болохгүй нөгөө бас хүндлэл одоо тийм нанди юм байдаг гэдэг чинь одоо сууж ойлгох хэрэгтэй байхгүй юу? Батгийн энэ гоё те ингэдэг. Гэ өдөр чи бүтэн оройд байх гэсэн. Тэр бас гоё нэг жилж байгаа да. Ингэчээ заасан чи харц чи. Шинжгүй гэсэн. А тэр өдөр сууж нөгөө ялтаас одоо тэр хайр дурлал байж л таар. Хайр дурлын юм байдаг хоо. Сууж шүү дээ тэргөө нөгөө хосууд их төрдөг штэ. Аха. Төрөлдөө. Тэг манагас их чин л нэг хос төрсөн штэ. Урлагийн хоорондоо юм тэгээд тэр нөгөө хин нэг ойлголцсон штэ. Урлагийн хоорондоо биш. Энд чин 3 сар 2 сар хамтдаа байгаад тахар чин эрэгтэй хүн эмэгтэй хүн би биндэд тас дуусан. Би надад ч өмнө их хэлжээс яг гэхдээ энэ Монгол тас би надад ч яг нөгөө өмнө ч нэг хэлжээс их тахилж нөгөө 13 онд амигт байж хат нөгөө манай найз нөгөө Боби юм нөгөө оройгчлд явлаг яваадаггүй 10 цаг үед 9 цаг үед. За. Гайхаад цаг арсан чи орой 9 цаг болчиход юм. Хаачлаг нэ чи гэсэн чи би хичээлдээ явлаа гэх мэт. Ст чи шааж энэ гэж бодохгүй байх лээ. 13 онд шүү. Чамаг мөржин даа. Намаа мөржин даа гэж бодно үст. Энэ хоёрыг гацааш явуулчих гэсэн чи. Хөөе багач чи би амигт чин урдгийн сургуул чин тий? Имч биш. Юу биш. Тэ? Чи дөнгөсөө хэллээ шүү дээ. Хизээ тэр бүтэл гарах юм. Хүн дуугаа, хүн шүлгээ бүх юм наранд биш шүн сарны гэрэл планет байнал бичдэг байхгүй. Бүх юм тэнд болдог. Түг хичээлтэнд орой 10-аас эхэлж гээ. 9-оос эхэлж гээ. Шүн оройны 10-аас. Орой ажилтгэ орой яг нөгөө бүх урдгийн хүмүүсүүд чинь нөгөө бүх юм оройг нь онгод нь оройл ордог шүү дээ. Харангууд тэнгууд нь тэнд хичээл очиж эхэлж байгаа байхгүй. Эн чи өөрөө асар том тэр судлаад хүний тэр хөгжлийг судлаад аа урдгийнхан бол өөр шүү. Бос суулаас өөр өглөөгөө босонгоот нь ингээд нэг нойртой байхт юм заадаг биш. Оюуны юм болохоор шал өөр. Тэнд хичээл тэгж олж юм.
Тэгвэл галзуу онгот нь орсон хүмүүс орой 10 цагт чийлэг лэнгүү шөнө 3 4 ботлол нүдэд амар юм гарч байгаа хгүй. Манайх жигтэй ингээд нэг нойртой ингээд баг сэрэг нэг урлаг хүний хүнчин одоо дагийн хоол очоо одоо өглөө унтаа байд нэ сте. Тэгвэл өглөө 8 цагаас нүдж байгаа ингээд нойр нүнд нь 10 гэчил тарчж байгаа хгүй. А тэгвэл одоо чинь чийлж шít. Юмаа бэлдэггүй заавал хоно. Заавал орой байна. Тэр үрс яах вэ? Тэр системээр өөрө тэр хүн тэр ингээд өөрчлөгдсөн байгаа хгүй та. Тийм байна те. Бүтэн систем байхгүй. А тэгэхээр бид нар яах вэ гэхээр ер нь бид нар бас тодорхой юм шиг энэ систем чинь ер нь яванда. Иргэд харахад. Иргэд харахад эргэж харах нэг зүйл юм бохгүй. Урлагийн хичээл бол доктор профессорын аюу ажил биш. Өглөө хичээл. А өглөө нэг юм цээжилдэг. Яа сурдаг хүмүүс бол өглөө чинь их цээжилнэ. А урлагийн хүмүүс чинь оройн онгот нь ордог дуу хийгээвэл орой. Тэгвэл тэр онгот нь орсон хүмүүс орой суулгаж ижил. Бочмолаад. Ер нь бид нар чинь данаа ер нь оройн цагаа шинэ цагаар баатай ухаан тамирх ерөөс зохгүй. Сайн ухаантай юм байна. Амар ухаантай юм байна. Санийх чинь яаж вэ тэгэл сонир зүг юм байхгүй. Тэгэхээр энэ яаж вэ тэр орон чинь ягаад өнөөдөр бид нар Америк, Англи тэр мундаг орнуудыг ягаад тэр энтертайм тэр юмтай айгүй мундаг гэдэг. Тэр хүмүүс ч ихлэд судалцсан байна шүү дэрэг. Тэгмүү тэргээ ингээд юу болгоцсон байна шүү дээ. Тэ ингээд те. Сургалтын систем дээр. Хадаа тэгэл эртч бас би ч өөлөө заримдаа байдаар нөгөө хүмүүстэй тэр яг сэрэнгүтэд уцаар ярим. За өөлөөний мөнгөд л нөгөө өдөрс өдрийн мэд гэдэг л хичээдэд байна шүү дээ. Тэг би дэг үнэ би. Гэхдээ ер нь урлагийнхын одоо чинь миний танд ингээд урлагийнхын за ер нь өглөө 9 цаг сэрдэг урлагийн хүн би мэдгүй. Ер нь баг. Яагаад гэхээр Яг л шүнээр ажилла. Яг л орой дандаа гурчод анаа мэднэ. Орой ч байгаа. Би лав удаас би лав шүн сүлийн магадгүй 20 жил шүү баг. 20 гаруй жил. Би ер нь 3 цаг сэрдэг нутж болж баг үзье. Одоо сүлийн 20 гаруй яг үнэнэл хэлж байгаа шүү. Урлагтайгаа тэгээд орондоор гээд нойрчсож болохгүй. Тэгэл юм. Найз нь бол найзыгаа хамгийн сайн мэддэг хүн шүү. За нөгөө Трун за ингээд суйсан яриг ингээ хаачих гэхгүй ингээд Чингис гэдэг тэмдэгтэй байсан юм байна. Ямар ч байсан аль байсан нэг удаагийн Чингис байсан юм байна гэдэг ойлгоцсон. Тэгээд тэр нөгөө хүндлийг хүмүүс яаж ойлгох нь яаж ойлгох нь үү. За алтан шоо гэдэг хүн ч нөгөө хурим найрыг хөтлөнөө. Шинэ жил байгуулгын арга хэмжээ бүг их зүйлийг хөтлөнөө. Тэгээд тэр хөтлөхөө гэдэг зүйл чинь бас нөгөө тухайн нюансаа мэдрэх гэл янз бүрийн тэгээ нөө орчлон мэдрэх хүмүүс юм мэдрэх нэг юм дараг сайда мэдрэх ч гэдэг юм янз бүрийн нюанстай юм гарна штэ тэрэн дээр ер нь фейлджсэн юмнууд мэдээж байдаг гэхдээ тэрийг авч гой гавал гардаг л да тухай тухай үедээ оо тэгээ оо хөдөлгөөний юмнууд болоод таамаг болом гоо ер нь хөдөлгөгчийн урлаг гэдэг чинь бас яа бас айгу хэцүү урлаг орчлон мэдрэх тэгээ орчлон тухайн арга хэмжээг одоо гой болох уу унах уу босох уу инээдэмтэй наргантай болох уу сиросны болох уу эсвэл уянгалуулах уу гэдэг чинь ерөөсөө яг хөтлөгчтэй яг сашгүй болоод байгаа юм байна уу тийм шүү дээ. Гэвч тийм болохоор чи манай одоо жүжигчин болгон хөтлөдөг байх уу? Тийм тий. Тий. А тэгэл одоо 1000 авиаста үнэхээр том том авиаста одоо жүжигчтэй байлаа гээд бас хөтлөхгүй байгаа уусууд одоо их байна. Одоо манай заана ах байна, магна ах байна, аглах бүгд амар авиаста том том жүжигчтэй тэгээд манай эд чинь бол хөтлөгөө бол оноохон дэр хийдгүү шүү дээ. Аа. Тэгэл тийм бас хөтлөгөө гэдэг чинь бас юм боёх мэдрэмж боёх бол гоё хөтлөлтэй тий. Мэдрэмжийн бас юм юу байгаад байгаа хөөх урлаг байгаа хөөх аль үедээр нь босох уу яах вэ их үү гэдэг ингээл юмнууд ингээл байна шүү дээ. Гэхдээ энэ бас гоё нөгөө ямар ч киногүй байсан ч IPTV-д юугүй байсан ч ордогтой байгаа юм бас тий. А ер нь бол бас яг нэг үйлхэд бол энэ чинь орлого амир том хүн үү тий. Залгуулна шүү амьдрал. Одоо бид нар ч юм бол нэг үйлхэд одоо тийм шүү дээ. Энэ корона мороны үед гээд бид нар ч догцсон цали орлого байхгүй. Байхгүй тий. Яг л өөрсдийнхөө л одоо яг энэ ажиллаар л одоо мөнчгөрөө гэдэг шүү. Урлагийнхаа энэ юм ажиллаар л ингээл дараг ирээ амьдралаа ингээл хичээгээл аваад явж байгаа юм л болсон учраас тийм бид нар ч одоо төрөөс ямар нэгэн цалин байлиг хэлэх өштэй яг цэвэр хөтөлгөө гэдэг бол хэдэ дуудсан юм аа цэвэр ариу гар цэвэр нэр цэвэр тэр нэг нэг тэгэл хэдэ дуудсан юм аа яг тийм шиг боб өш тээ бобыгийн нэг хурим дээр ингээд нэг зодтолж исэн гэл да ер нь ингээд манай монголчууд нэг сарахтаа жоохон хэтрүүлэхээр юм хэтрэхээр савнасаа хэтрэхээр ер нь жоохон димээ болдог тал та нэг ингээд зодтолтой бүр зохчихсон зохицуулж исэн гэдэг нэг тийм их жишээ нүүд байдал хурим дээр ер нь адл явталтай жишээ хөвгөлтэй юмнууд их бий биндүү юмнууд бол тэрнээс нэг ганц хоёрыг сонсох гэж байхгүй хөтөлгөөнүүд бол тэгэл да ялангуяа тэгэл их адл явталтай шүү дээ ер нь тэгээд одоо чинь их л юм байна дөө ер нь одоо Тэгээ гөрөөд одоо альнаас нь эхлэв үү гэдэг чинь яг би нэг ингэсэн. Одоо чи юунаас эхлэв л да одоо даа нэг хорим гэдэл бодё л да тий. Одоо хорим дээр эхэл одоо аль аль өнцгөөсэй гэдэг шиг л нэг бид нар хорим хөтлөөд чинь нэг хамтлагч нэг юу яадаг аахгүй. За нэг эцэстэй байгаад ярьж болж байна яаж. Нэр нь хэлэхгүй болно. А? Нэр нь хэлэхгүй болж байна. Тэгээс нөгөө хэлчихэл гайгүй л дээ. Янз бүр л үнэд байдгийг. А тэр би аягаас эхлэв. Би нэг шинэ жил хөтлсөн юм байна. Гадаад эргээ хараад нэг шинэ жил хөтлөхгүй. Тэгээд үжижсэн жил нэг харгалзах байх чинь нэг хоёр дуу гэдэг ингээд ярьчихсан юм байна. Тэгээд би яг юм хөтлөд байжсэн жил чинь харгалзах байх хүрээд ирлээ. Ахыг ингээд зарлаад яасан чил. Ахыг хоёр дуугаа дуулаад ингээд дуусчихжээ шүү. Тэгсэн чил тэнд нэг бүжгийн талбай дээр нэг тухайн нэг байгууллагын захирал нэг чинь ингээд бүжгэлцэн ингээд явжсэн нь ладар тогч. Би тайзнаа жигсэн шахаж гадаг. Нэг нэмэлчгээл гур болгочих гал бүжгэлгээ надруу ингээл
чигсэн давтан хатгах ингээл яриад байгаа шүү. Тэгэхээр яг ингээл харангал авах ингээл буугаал ирж ахлаа би ингээл гоох байхс. Хатгаад ингээл чи гор болгочиход байсан шүү. Болсон гэ микро яг энэ дээр явахдаа яг энэ тэрс нэр нэг микроны хатуу юм яг энэ дээр тарчихгүй би хэт юу гэдэг яа. Гэт ингээл сонир болчихгүй гэсэн чи яасан бэ гэсэн чи. Аа та ямар ангир байх ёо. Яг тэржрийг гээд ингээхгүй гэсэн чи а яг тэрийг мэдрэнгүүтэл. За Тома дахиад нэг тэлэг тавих гээд гараад нөгөө чи гараад гурдах тагаа явлаа. Би тэнд жоохон жүжиглээс тээ чигээлээ тасны хажууд гэсэн чинь гурван дуу дуулаа. Дахиад дуугаал дуулаал дуусахдаа над руу ингээл харснаа. Томоо 8 дуу. Дахиад дөрөв дуу дуулаал 5 дуу дуулаад бүр мангар олон дуу. Би тэнд байшлаа дуудлаа. Ингээд тэгсэн чинь нөгөө тэр нэг компани захирал нэчээ ингээл хараал ингээл болж байгаа мөн. Тэгэхэд ийм олон дууд олчих мөнгө мөнгө нэмж өгөх юм биш үү? Надруу дахиад зүгээр аа зүгээр. Тэгээд нэмүүлээ тэгэл. Тим тим бас гоё бас чудраг юмнууд бас байгаа хөх. Гэсэн нэг хөрм хөтлөд байж исэн чил нэлээ хөрм дундаа орцсон. Яг энэ мираж тахгүй юу? Аа. Мираж гэдэг нь дундлын зам гэж шүү. Тэнд хөтлөсөн яг тайсны хажуулт нэг нөгөө юмнууд нэг толгой гол ширээнүүд нь засцсан. Тэгээд гол ширээ засцсан нөгөө хөрмийн охиных нь аав нь болохоор ийм хурандаа мурандаа гон. Тим хөрм эсвэл бохгүй хөтлөд байж исэн. Арал нь компсийн яг гарах Ань вэжсэн хөх. Тэгсэн чил амархой яарал ороод ирлээ. Нөгөөч орж өгдөөш. Шахаа найзгаа зарлаадах гал. Гүйг нь хойно компсийн гарах гэдэг шиг үлээж ирсэн тагсан чил. Зар тагаад нь хоёр газар тагш. Чихээс би за би компсийн дээр би яриад байгаа. Нөгөөч ингэж тайзны хойшоо орсон. Тэгэл би тайз нараа гарцсан нөгөө нэг бэлэг дорсгол юм зэрэг юм яваад ингэж хөдөл явж ирсэн чил. Гинтгэл хаан тэр нар нь ороод төс тас болоод. Таа. Ачнаад явчлаа. Тэгээд нөгөө хөгжмөж чад. Тэгсэн чинь миний хойд төс нөгөө 20-ын зурагтай 2-ын нөгөө удаасан баанарын бүр. Ингээд унаад. Яг нөгөө тайзны хажуу зогсчихсон нөгөө 20-ын гол ширээний нөгөө 20 бөрмө жиг аваагаа нөхөр хоёр нь аав ээж бөөнөрөө хөгжөлд ингээд нөгөө үзээ зогсчихсон зэ. Тэгсэн чинь нөгөө мөгөө хогнод чи хоорондоо нөгөө би чи би гарах өдрөөсөө болсон юм ясын хойно яг тайзны хайдлын нөгөө нэг хойд юу яг тайзны артал Нохох гэж байна уу? Үзээ нэг өд чи бүр үзлээ бүр би чинь очонготой дижит нь очоод хөлж байт тул чангалжаа гээд азар нөгөө найр ус нэлээ халтсан бас нөгөө дундаас хоош явчихсан бас. Тэгэд очсон. Нэлээ найр юу болчихсон бөх. Тэгээ би очонготой нөгөө төс зөвхөн юу болж байгаа болцоо гэдэг яг. Тэгээд яасан чинь одоо аль нь гарах юм бэ гэдэгсэн нэг комсоо бид нар гарна шүү бид нарсаа хоёр цаг үлээсэн шүү хаа гэдэг. Арахгүй нөө тэд нар аягүй удаа үлээсэн бөх. Тэгээд бид нар гараад тоглосон чинь би ингээд тайсны хажууд тэд нар ингээд хараал байжсэн бөх. Тэгсэн чинь бөмбөрсөндө бөмбөрснийгээ тоглож исэн чинь ингээд энэ нэг бодолгүй нэг урагдсан байгаа. Манай амаргууч юм бол ганцаараа шүү. Амт хөгжмч юм бол дөрүүлээ өгч байгаа тийм. Тэгсэн бөмбөрснийх нь энэ нэг урагдсан. Бас өмөрөө тоглоо гараад толоод байгаа байхгүй. Ангэр юм уу? Нөхшөө. Нэгэд чи бас ширүү байгаас тийм. Тэгээ тоглоод тэгээ би амаргууч ус байхгүй. Гарах юм уу яах вэ? Тэгсэн чинь ер нь ингээм ингээ гарна гэж юу байсан юм гээд бодож байна. Болоо гэд яваад гэсэн байхгүй. Тэгээ явчих байгаа байна тэгээ. Тэгээ амт хөгжмийнхнээс нь та нарын хаа гэдгсэн чинь. Аа бид нар уншлагаа аваад ийдсэн жоо. Тэгээ толгойсоор харахгүй гэдэг нь тоглоод буугаад ирсэхгүй. Буугаад ирчихгүй тэгээ харсан чинь амаргүй хойно ирсэн. Манайга зарлчаарай гэж зогсчих. Яаг богсоо. Уншлагааг нь авцгаа. Тэгээд яваач амаргүй ч хойноос нь гарч нөгөөд чинь дуунуудаа дуулчаад тэгээ эргэж очиж ярьж өрөнгөтэй амар гутгтай бас айгүй бас можиг цал байлаа шээ бас эргэж орж өрөнгөтэй нөгөө хөттэйгээ гоё сайн даа тэгтэл тийч бас амд хөгжмийн хамтлагтай соло урамтайч үдсэн байлээ амд хөгжмийн хамтлаг дөрөв соло урамтайчны дөрөв эсрэг нэг шууд ороод үдсэн лээ тий ороод үдсэн лээ тий дэлхийн дамрын цай виктин айсти би бас баажгийнхаа бас нэг зэн агай гоё бас нэг юу байсан гоё ингээд бас мэдэрсэн. Одоо бас таарцсан нар би бас хэлээ гэж бодсон. Би бас бас нэг хөрөнгө төлөө зогсчихлаа. Аа. Одоо зайсан хэлд штэ. Хөлөө төжсэн чил манай дөвнө чинь бол ерөөсөө байнга л одоо ингээд 7-8 газартаа оройж байгаа ачаад байна штэ тий. Байнга л явдаа явж байгаа. Хөлөө төжсэн чинь одоо чи яг мэдчихэж байна. Өөрийн чинь ерөөсөө миний тэр чинь би уусан хүнээс сонсоо. Амар стресстэй хүн үү гэдэг тий. Уралцсан хүн явж ирсэн. Уралцсан явж ирсэн тий. Би ч удаан хэлсэн штэ. Тий. Би хүнээс сонсоод нэг удаа. За би хүнээс сонсоо тий. Тэгээ бас яг хөдөлгөөр хөдлөрч чи айгу хэцүү үдэг аахгүй ингээд дууч чи бөөнөрөө орж ирэнгүүтэй л ингээд хар араасаа одоо намайг гэж бүгд ингээд шавчдаг. Яг ингээд гой цагаараа дараалж ирэх чи хэцүү штэ замын бөгдлөрөө Тэгсэн чинь өмнө орж ирээд заа дамжсан гараадхай гэсэн. Өмнө арай болоогүй байгаа гэдэг. Гой хэсгээр идэрч бас төсөл дээр цөм амдаг хамдаг. Бас ихэнд нь гарч гараад хайрын санагдаад жоохон мэжээ гэж гэсэн чил. Гэхдээ одоо зөндөө болоо. Одоо дараагийн газар яалаа гэдэг. Тэрнээсээ болж хойлоо муудалцаад. Баж муудалцаад. Чи бидэд болоод алны дандаа болоод бүр барилцчих авдар дээр хойлоо бүр барилцчих аваад. Одоо ёстой нөгөө чигсэл цосол хийж тандэр.
Энэ үуч бас шалтай байлаа. Үзнэ гээд. Тэгсэн чинь нөгөө мана нөгөө хоёр нөгөө нөгөө хоёр тэр нөгөө хоёр ч юм бол бас хуваалаа. Оо болцгоо болцгоо энэ бас бид нар байж юм байж нэ тэрэг. Тэгээд би гарч хөдлөөд нүүнээ гарт дуулаад тэгээд явцсан. Тэгэл нүүнээ дуулцлаа. Тэгээд би хойноос нь бас номерг болж байгаа. Тэгээд би чинь хэсэг бэлэг бэлгээ явуулаад хэсэг бодсож байгаа нэг цаг гэртеч боллоо. Ингээ харсан чинь нөгөө яарад исэн нүүнээ чинь ингээ харсан байж сууч. Ганцаараа сууч. Нэг хоёрд явчих. Тэгээ би чинь одоо нэг юм модцол явцсан юм бохот. Би тэр ч өмнө модцсон байж байгаа шүү дээ. Тэгээ би бас яах юм бол тэгээд ингээд яасан чинь. Яас өгшө чи яарац яваа гүмөө гэдгсэн чинь. Аюу ундаг энэ үлдцээ ингээд найзаа сая юм дээр өчнийх нь жоохон түрхтчлээ найзаа уучлаарай. Гэт надаас уучлалт гуйчаад нэг өөр нь явцсан тэнд дараа нь бас зөндөө олон газар хүлээж байгаа шүү дээ. Тэгэд намайг хүлээж байгаа тэнд чинь ингээд найзаа хөстөө уучлаарай хичээд ингээд явсан бохот. Тэгэнгүүт би оо яасан юм бол залуу. Наача ухаан хож бол та ухаарлна. Тий. Уурна. Хамгийн бас манай хамтгаач бас надад тэр үед хэлсэн. Чи ихтэй сайн буруутч төгтчлээ гэдээ бас хэлж байгаа шүү дээ. Тий. Тэгээд шууд хүлээж чам л өөр юм байхгүй. А тэр хоёр хүлээг бол яхаг байж. Юу нь бол би бол удаа болоод наажиг байжиг болоод тэндэр чи бид нар чи амар үнсэн хайг мондоо тийм болно. Бид нар чи хамт нөгөө тэгээд короныг үеэр Америкт бас хоёла гацаад. Тий. Тэгээд тэр нар найздаа их бас айгуу гоё бас юу асууж. Тэгээд тэр үедээ бас тий. Байж байгаа тий. Тэр чинь юм. Тэгээд ингээд хүлээгээд ихсэн чи хаад ганцаар ингээд сууж байгаа байхгүй. Бас эргүүн гой чанараа байхгүй тий. Дараа нь Америкт тэр. Дараа нь Америкт тий. Таарад нөгөө өглөө шиний нэг юм болчлоо. Шиний нэг юм болоод тэгсэн чинь хүмүүс за ядаж нэг нар мандахын харьяа таа гэлт Монгол хүн чинь тий. Лилаа гэл гэсэн чинь хүмүүс энэ Холливуд улс руу гарчаач. Урдгийч ганц ойлгоо шүү дээ хоёр нь ялгаалал элед. Тэр хүн шууд тгий гэж нэр юу вэ? Би яа ягаад сэтгэхгүй гэж юм нэр Холливуд уул ба шүү дээ юу вэ чи? Энэ төлөөс бүх урлаг төрөө үздтэй. Гарыг гэд Холливуд улс руу гараа. Ашхад оройд нэг гараа гэсэн чи хайчууд манай шага. Тэвэж. Тэр таарч ахш тэр. Холливуудын оролдоо оройд нь. Тэ? Тэр таарч сонирч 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 болдохгүй. Тэгээ хоёлаа ингээд гараа хоёлаас ингээд орсон чи өглөө хоёлаа нөгөө Америкт гаццсан нөгөө короногоор Монгол руу явчихдаггүй. Тэгээ уулны таарч ялав тэр. Юм бай тээ. Гай шаас. Тэг чинь бас одоо манай монголчууд нэг юу яд юм блэ? Шинэ нэгнийхээ өглөө бас тэр нэг хайрхан дээр бас гардаг ш. Тэр шиг бас тэндээ бас ингэж гарцгаад. Гарч ирэв. Холливуд уулын уул гардаг юм блэ? Тэгэл мацаал гарсан чи яг тэнд шинэ нэгний өглөө яг хойлоо тарж авах. Тэ? Зөндөө тохиолдлоо. Зөндөө монголчууд тэ байд юм блэ? Тэ. Гар байл энэ таарсан. Тэ бас хойлоо тэнд гарч оо хойлоо гэд. Тэгж л байл. Бид чи бас Холливуд уулын оройдэр бас юм таарсан. Бас уулцсан хоёр шүү. Тэр жилиг хойлоос орлог алсан тэ. Яаж алхах байж чи хаагдсан байгаа ш. Тийш тэ. Тэрнээс ош алсан л да. Өвөл тавьцаа тавьчихсан тийм. Тэрнээс ош алсан л да. Тэрнээс ош шүү. Мэдээд байна л да. Айгу байгаа. Алаад байгаа л да. Оройд нэг орой Холливуд уул руу гарснаас уусан юм шүү. Оройд нэг 2-3 тоглолт бадж байгаа. Тэгэл одоо тэрнээс дараа гэхэл яг одоо чиний одоо 20-р жилийн чинь мөрөөдөл бийсэн юм байна лээ. Монголын стадионыг стадион тоглолтоо дүүлээ сайхан байна. Ингээл бас Тэрнээ Холливуд уул чинь бас тэгээд яалтчгүй тэр урдгийнхний л уул шүү дээ. Тийм байна. Аа бас тэрэндээ бас ярьж байгаа. Орцоо заавал орцооччаа. Яг хөө Монгол хүн нөгөө нэг уул усаа нөгөө байгаль дэлхийгээ шүтэж сүсгэлж амьдэрдэг л да. Тийм. Гэтэ чиний нэг нөхлөө Холливуд уул гэж бас сонир сонигдчих шүү. Нар кичэн нар матгыг харж байгаа маа. Нар матгыг харах гэж байхдаа хамгийн ойрхон гарахын гол тэр уул чинь гоё ядж байгаа юм л та бас. Тэг баха тэг баха. Холливуд би жоохон тэгж байгаад нэг ойлгох байха. Би одоо ойлгох юм тийм. Тэгж байгаад ойлгох. Нэг урлагийн үн чиж урлагийн биш гэж байгаа ойлгох. Чи ойлгохгүй үгүй юм аа. Нарийн чи бас түрүүд ойлгох. Урлаг руу гарч байгаа Холливуд руу. Чи одоо урлагийн үн Холливуд. Тийм. Тэгж байгаад ойлгох гэдэг үү тийм. Бас сони юм байна. Боддог юм байлээ. Тэг дими байж байгаа нэгэд бас цагаас руу олчихдаг. Тэгээд цаас ер нь гарч чадаа гэж гардаг юм билээ үн. Тэгээд чи байдаг юм. Тэгээд тэр чинь нөгөө ягаад нөгөө эрэхтэй нөгөө шиг Яг хамтлагд яг тэр үе шүү дээ тий. Би бодоосон шүү дээ. Чи нэг бодоо 35 болсон шүү дээ. Манчестер яг чи дөнгөж яг амжид орж ирээд тэгэл яг хамт. Би чамаас амар хатагсан шүү дээ. Ихсэн шүү дээ. Гарцсан тэг карантин 14-өөр холгодог. Карантингээ нэвтүүлэлт орцсон. Тий орцсон. Юунаас гарцсан тий. Тэр нь би яг амт орж ирсэн. Би ч байгаа. Би хараа тэр намаг гүйсэн чинь орж ирсэн чинь нөгөө нэг орж ирснээс 2 өдрийн дараа онгос нислэг зогсоосон байхгүй. Тэг би баажиг би Америк руу очих гэхдээ солонгосоо чи шууд буцчихаа. Бодог юм аа. Буцах боломжгүй юм. Юу юм бэ штэ энэ чинь их хэцүү юм бэ штэ нано цаана өнөтр гэдэг тэгсэн чинь Америкт ирчээд Америкт ирэнгүүт буцхуу чи Монголд явж чадахгүй би зөвөндөө хэлсэн бохгүй тэгсэн чинь хаагдсан чинь би одоо яаж ярих юм бэ биш тэг чи гэсэн тэмээ тэр чи ойлгож чи Америкт визтэй явчихсан солонгос руу орчихсон солонгосын визгүй юм чи заавал Америк руу явах болчих жоо явах хэрэгтэй болчих солонгос амар олонгод сухтаад цаашгаа Америк руу явсан чи солонгос амар болчих жоо штэ за жоохон Америк хүлээг ин штэ үгүй чи солонгос амар байгаа үе юм чи тэгсэн чи амар болчихтой тэг буцаад явах гэсэн чи гээд бүх юм хаагаад таагдаад тэг хамгийн сүүлийн шүний нислэгээр буцаад хэсэг үлдэрсэн шүү дээ хамгийн сүүлийн шүний нислэгээр тэгтээ чи бас тийм те солонгос ингээд аймар болж байгаад Америк
Америк тэгэхэд юу ч үгүй сохоос. Амар болно гэж бодохгүй хүлээж ийн гэдэг бас сууд тухайн юм байна. Тэр чинь амар хүлээдэг биш. Хүчээр яг тийм ч нэг Азийнх нэг дээр амар ад үздэг гэсэн. Амар явах. Монголиа гэсэн бод нэртэ бодоол хүмүүс ч явсан шүү дээ. Тэгвэл хятад гэж хараад нэг оног дэрч нэг амар ад үздэг гэсэн шүү дээ. Тийм яг нэг хэсэг л. Тийм хятадас гэсэн. Яг тэр үед байхгүй. Хятадас гэсэн гэдэг. Хөөш гэхдээ түрүүний цоомогны хоёр юм байгаа гэдэг юм ярилаг уу яалаа? Аа байгаа байгаа. За энэ шига манай нөгөө блогийн хамтран ажиллагч тайлагч гээд шар тайлагч байгаа. Тэгээд энэ бол нөгөө нэг танд хэрэг болно. Яг тэгвэл урлагийн хүн учраас урлагийн бас ямарваа нэгэн арга хэмжээний араас нөгөө тий эдэний дээжиг хүртэх тэгээд заримдаа хэтрүүлэн хүртэх тохиол угаасаа гардаг баг. Тэгэхээр уухаас өмнө уусны дараа өглөө нуух юм бол шаардлагат гэдэг зүйлээс сэргэлдэг учраас танд энэ хоёрыг нэвтрүүлгийн зүгээс урлаг гэдэг нь уугаар хэсэм чи уудаг л байна. Хэрэгжилж байгаа шүү. Гөрөн тохирлоод хэрэгжилж байна. Тохирлоод таа хэрэглэн хэрэглэн. Дээр үдүүд хэрэг уудаг гэсэн. Нөгөө Чингис хаан хүмүүс хэрэг уудаг гэсэн бай. Бодлоо яриач хаа тий. Үгүй би чинь одоо бас найз нөхцөдөө л өдөр баяр ёслолын үеэр л бас одоо тохиргуулан одоо яалт ч гоо бат залуу одоо бацаан багт болоо тэгэл хамаагүй бод гэсэн. Одоо ч нэг тохиргуулан хэрэглэн гэдэг юм чинь хамгийн одоо зүг Чингис хааны шүсэл дөрөв батны үс. Сайн бодлоо. Энэ яаж юм савн шиг гэдэг бодох юм. Үгүй энэ дотор 3 шигтэй байна. Аа. Чиний хэрэглэж үтээгүй юм байна. Ингээд дотор 3 шиг шилдэ. За. Энэ манай монс ингээд нөгөө тайрч хандгаа гэдэг одоо тайлгч гэдэг. Одоо нөгөө энийг бол ерөөсөө уухаа өмнө нэг нь уучна. За. Уусгаа дараа нэг нь уучна. Нөгөө тийм өглөөс ирээд уучна. Аа 3 уултных л уурна шүү дээ, тийм ээ. Үгүй биш, ерөөсөө нэг уултны дарааж уучдаг байхгүй та ингээд нэг л. Наа чи энэ чинь нэг уулт. 2 уултных л байгаа юм аа. Тийм 2 уулт. Энийг ерөөсөө орой биш ээ. Энд дээр орой. Ерөөсөө өмнө дараа нь ойлгочод байна. 2 хүн уултных байгаа юм уу гэж. 2 уулт. Аа. Гэтэ наа чи энэ чи олоо уух гэдэг юм уу? Үгүй үгүй, энэ чи ганцаараа л хэрэглэж шүү дээ. Юу гэж. За чи ганцаараа уугаад. Цаа. За яг нэг ахаа хэлтэ. Ганцаараа агай агай хүмүүстээ бөөнөр уухдаа энийг бол ганцаараа авах шүү дээ. Юу гэж хүмүүстээ ууж байгаа. Тэнэс чи бол ер нь бол олуулаад уунус та тийм байх шүү. Найз нөхдөрөө л яг хоо. Тийм шүү. Аа одоо тэгтээ ер нь баг болсон дөө. Би удчих тий. Удчна. Тий хэрэг ер нь одоо ер нь орчин үеийн залуучуудын гангараа чинь уухгүй хэрэглэхгүй байх чил ер нь гангараа. Одоо та бол яг мод норчод байгаа юм шүү. Би чи төр тий. Тий эртний уухаас бол одоо тийм залуучууд чинь одоо гоё. Тий тий. Хараа нэгдүгээр тий. Уухгүй аа нэг намаа галгасчих гээд ихлээр тэгэл. Аа бас. Аа бас давхар юм. Эрдэ давхар юм явчихлаа сая. Дүүр дүүргийн юм уу сая ч бат намайг алгас гэдэг юм дээ. Биш манай энэ тий одоо нэг дайраад явах үү юу юм яарад явах үү яарад явах үү юм их үү тэгээд аянууд одоо их явах юм аян болгон дээр л одоо нэг дүүр болгоноос нэг найс нөхдөй байж байгаа нэг өдөч одоо ингээл орж ийн аянд их идвэх чинь манай урлагийнхан ч юу нэг одоо тэгээд чинь 30 хоногсон гэсэн шүү дээ. 30 хоног нөгөө ингээд студ дээр нөгөө юм дээр байдаг гэсэн гэж ирсэн шүү дээ. Тэнт бол батны хүн үстэй. Ариод ууд нэг замтай шүү дээ. Сууштай ч юм бол тэгээд яа зүгээр ах уу тэгээд хаяа нэг хаяа нэг уунус тэгээд хаяа нэг ангираа хонж байгаа юм чи бас зүгээр ах уу заримдаа л тий. Тэр үед яг уудаг юм юу байсан бэ? Яг тэр үед яг чиний үед яг мод үнтэй альгүй байхгүй байхгүй шүү дээ. Тэр үед чи нэг юу юм уу нэг заа заа маань гэж хэлсэн. Заа заа. Тий тий. Заа нөө. Зааны энэ толгойн зургтээ заа чин заа чи оюутан болрол доо. Тий. Тэр их том шигтэй. Маргаангүй тий. Заа чи том шиг том шүү дээ. 75. 75 таа гэдэг үсэн шүү дээ. Тий. Би чиг ойлгохгүй заа гэж юу гэдэг юм. Уудгүй заа гэдэг нэртэй арих байхгүй. Тийм бүр заа юм уу? Тэгээ бид нар цагаан ярилгтай. Яг нэг юм тэр үед чинь нөгөө бүх архинууд чинь 0-та байдаг ус шүү. Одоо нэг шиг юм 75 литр архинууд гараг байсан юм байна. Дандаа зүгээр юм тэр дунд нөгөө нэг заан ч хамгийн том савлгаатай 75. Тэгээд нөгөө нэг олуулаа уу? Ойлгож чи өөрөө олуулаа л байгаа шүү дээ. Олуулаа л байж байгаа шүү чаавас өөрхий. Тэгээд чинь заанаа л уу? Тэгсэн чинь нөгөө маань сургуулийн хойдлын дээр нэг юугар нөгөө хойдлын хаалгаар гарчдаг байсан баг шин дэлгүүрлээ явдаг. 200 аваад иргээд тэгсэн чинь биш ээ. Тэр үед хамгийн сайн архи нь юу гэж гэлсэн? Хараа гэж гэлсэн. А за хараач хамгийн сайн. За хараач тэр үед модон дороод ерөөл хараач хүлээд байл чинь 2000. Ерөө ч үлээ. Чанартай юм аа. Тэнгүүдөөс битгэхгүй байж. Өнөөдөр хэлүүлж байгаа чанартай юм аа. Ерөө уу яа. Гэтэхгүй. Тэгэхээр нөгөөхөө нёгийнхаа нөгөө бөөдийг дэлгүүрлээ яваас нөгөөхөө хангирж игээр ороод ирлээ. Чи ерөө ч арай үнтэй өгөхгүй юу? Тэгсэн чи эргээ гаргаад ирсэн яаш. Заанаа л уу яа. Арив дээр юм байна оо гэд. Тэгэхээр чи бол тэр үед ерөө амир байсан гэхэлэр бол анх гарч ирсэн гэхэлэр бол бас тэр чинь үгүй тэр чинь 2004-5 оны юм яриад шүү дээ. Чи 2002-3 оны юм яриад шүү дээ. Чи ерөө биш юм. Ерөө л байсан юм шиг андарч шүү дээ. Ерөө л баха. Хараа ерөөл гэж анх л их. Тэ оюутны хувьд бол тэр заанагаал уух юм шүү дээ. Тэгээ манай ингэ тэлчээгээд тэгээд тэр чинь нөгөө юу хийв? Зоогийн бэлэн гоо юм айгүй хийдэн. Одоо яаж тэгж ходоод мэд гэж. Даахан уу нөө? Даахан уу гэдэг гоо юм гэж. Манай ингэ чи одоо ингэ ханда юм шкафта тэндээ ингэ бүгдээрээ барианы шилдэ. Барианы шилэн дээр ингэ өөрсдийнх нь нэр бичсэн. Тэгээ тэндээ ингэ даахан уу голоор нэг хулаад нэг хийгээл буцалгаад тэгээ ерөнхийдөө тэрийг хэдэн модн руу орж нэг юугаа хийдэн. Машин хийдэн. Тэгээл орой заан тэгээл юм хөө. Тэгээч бас хүн бас
нэг оюутнууд. Тэгээ би саяхан нэг хамтлынхаа дүүнэрт нэг ийм онгоо ярихгүй юу? Оюутнууд маяутнууд юу байгаад юу лээ? 1% 5 сэрэ гэдэг онгоо ярихгүй юу? Хүрхгүй лээ. Энийхгүй л ерөөсөө нэг. Энийтэй биш юм уу? Ойлгохгүй. Ойлгохгүй гэдэг багхгүй юу? Яагаад ойлгохгүй нэгсэн чинь? Яагаад ингээд 1% тавуулаа хавааж ий? Гүд нэг ойлгохгүй нэрсэн. Биш одоо тэр өснө гэдэг ойлгож байгаа оюутнууд тэрээс барах байхгүй. Байхгүй. Тэр нөгөө нэг яг төрний ойлголт энэ одоо нөгөө шахаан гэсэн чинь ахнарын хажууд уухгүй, ахнар ингээд яахад нөгөө нэг ахнарын хажууд ингээд хүндлэхгүй мэдгүй нэг юм хүндлийн нэг шугам тэр шугамрал одоо бол өөрчлөгдөж байгаа байхгүй. Одоо юу яаж юм хэр ахнарын дүүнэртэй илүү ойрхон байдаг тийм үү? Ахнарын дүүнэртэй илүү дундаа ордог, найз зөхөл байдаг. Ажил дээр ажил дарга зэрэг байж хаад ажлын цаг дуусахаар гараад цаах найз зөхөл байдаг. 10 20 насны зүрхтэй байсан гэсэн сайхан ингээд нийлээд юм яриа суучдаг. Тийм цаг үед төсөөөр болоод байгаа учраас би нөгөө нэг чиний нөгөө одоо ч гэсэн тэр байгаас яг чинь хөтлөг болохгүй л гэж бодож байна. Гэхдээ яг цаг үе өөр болсон. Нийгэм нь яг нийгэм нь өөр болсон учраас нийгэм нь өөр болсон. Тийм нийгэм нь өөр болсон учраас бид нар нийгэмтэйгөө хөл нийлүүлэл алхахаас аргагүй болж байгаа юм байна та тийм. Тийм. А гэхдээ бол одоо тэр яг нөгөө урлагт бол хүндэл зав байх. Хүндэлтэй. Тэрийг бол би хаана. Би бол яг тэр талаар нь хэлж байгаа хөө тийм. Тэр нөгөө бие бинийгөө хөндлөх, барих одоо дэмжихтэй ингээд одоо суусан тэр нөгөө жанжин шугам байна шүү дээ. Одоо тэр нөгөө суусан биш урлагийн. Урлагийн. Тэр урлагийн жанжин шугам ч байж гимэн амд оршин тогтнох бас нэг үндэс нь болж байгаа хгүй да. Тэгэхгүй тэр нөгөө нэг нанди юм нь алдагдахаараа нанди юм нь алдагдахаараа одоо эн чинь бас одоо юу гэдгийг бас нэг жижиг хужиг тэгэл алдаанууд бас гарч ирэх л байх ч юу. Миний л бодол одоо тийм болдог юм байна. Одоо тэгэл явах таа тэгэл урлагийнхны ч одоо энэ сошиал мошлоор одоо их нүгүнүдж нэг өвч нь урлаг гэж юм байж л одоо бүх л юмнууд одоо тэр урлаг байхгүй бол энэ ч одоо юу болох юм бэ тийм үстэ зөвхөн юм юу л iPhone 14-ийг 14 минутанд лизингээр зөвхөн PC Mall-оос аваарай. Утас 7575-3535. За мөн найзаа нөгөө энэ Улаанбаатар хотын хамгийн гоё тарт, Tart by Harry. Хоолны хараас десерт. Хоолсоо нэг аваа. Амсараа. Хоолын жидүүсэнгүү заах уу? Дуусчихад бас юу юм аа. Зүгээр. Баярлалаа. Найзаа сайн. Юу гэсэн би саяхан бас иртсэн гэрте нэг аваад. Бид ч үлээ. За. Yes. Гэртээ нэг аваа хүргэлээд ирсэн байгаа шүү. Хойга мөшгөл. Энэ дугаар маань одоо хэзээ гарах вэ? Энэ дугаар маань энэ асууж. Энэ жоохон эртгүй явуулчмаар байна. Нэг шинэ жилийн бас хэдэн өдөр дутуу байгаа ч. Цонхтой байгаа. Сайн дээр орж ирэхдээ дүүрсэн гэсэн юм зүйл. Дөрөг өдөр гэнэ тав дөрөг өдөр байгаа. Манайхны нэг юм өдөр хөдөлсөн өнгөө гэнэ. Оройгоош явах тагаал. Нэг албан байгууллаас ингээд оо сайн байна уу та тэдэн завтай байгаад ингээд завтай гэдэг бол өөрөө мэдчих 12 нь цонхтой гэдэг мэдчих. Та 12-нд ажилтаа гэхлээр шууд ажилгүй гэж болохгүй шүү дээ бас бас өнгөө шүү дээ. Бидээ гэдэг гэсэн байх шиг байна. За ойж байгаа нэг хараадах юм да. Одоо аглаах яриад илүү. Бид нар яг тэгдэг гэсэн чинь хараадах гэдэг гээд дэвтрийг хараадах гэдэг юм дээр тэг удаа харахгүй байж гэжсэн. Гайгүй мөн шөнө хоёр газар ярьцлаа байгаа маань яварчсан. Гэтэ баталгааж удаа ингээд байгаа маань. Гэхдээ гэтэ хөдөлгчсөн чинь бол хэцүү шүү дээ. Өдөрт нэг л юм аа шүү дээ. Тэгээд энэ нунд чинь одоо эхнээсээ ахвалаа дуусна дуусна өрхөө. Бид нар хоёр тоглолт тав. Эхнээсээ ахвалаа дуусна дуусна хөдөлгчсөн нэг газар тагаал өрхөө зурлаа. Тийм. Тэгэд цаадалч яаж вэ? Өдөрт 5 6 газар бол байгаа байх. 10 газар. 10 газар. 10 газар яагаад вэ? Дүмэн үгүй. Ам танаг болсон амар явдаг. Амжилттай. Би бүр ингэж зөөш энэ. Би бүр лүмнүүд бүр амар илгээд өрсдөг аахгүй юу? Хөдлөөд байж гэн. Энэ чинь ороол юм. Андаа шууд гарч байгаа гүтэн. Гэхдээ яг цуглаад харцлаа гүнгүүд. На чи явчоо та би явчоо. Ман тэр оронд бариад. Би бариад л гэж хэлдэг тий. Тэгээ энэ чинь тэр оронд чинь яваа дагаад хоёр газар батцаад ороол. Чи дунд юусэн хоёр штэ. Заавал төгсөөд хоёр штэ. Тэгээ бацаа дараад би чинь энэ дэг эртэл болоод тэгээ чи бацаал гэж байгаа хөхөөд. Тэгээд чи хөтлөгч нар юу болоод тэгэл тийм штэ. Одоо ингээ манай албан байгууллагууд тэгээд бүгд ингээд ярина. За тэгээд таньдаг мандаг найс нөхөд мөхөд гэж одоо чи зөндөө байж байгаа юм уу? Тэг чи ямар шинжилгээлж ямар нөгөө ганцхан юу нөхөд танил тал ер нь одоо тэгээд ингээд арга бидний үеийнхэн ч бүгдээрээ найс нөхөд айгүй. Найс нөхөд. Одоо манис үеийнхэн ч одоо бүгдээрээ дараа сэнер компани компаний захирал болцсон байна. Тэр гойлог ихтэй тэгэл 12 сар ч болоо. Сайн нөгөө нэг урлагийнхнаар шинжилдэрэд болуулж яснаас ажилчтай брус авч өгье гэдэг нэг юм сошиалын би тэрийг бол хинэрхэлгээд хэлчихэл та хинэрхэл явла. Гэтэ тэр хүний үзэл бодлыг хүндэтгэв наа. Гэтэ тэр хүн шинжилээ яаж тэмдэглсэн болно. А зөв миний бодож байгаа родын дэхгүй. Хэрвээ бид нар ингээд Америкийн системтэй урлагийн хүн та гэртээ сууж байгаа таны данс руу нөгөө сонссон хөгжмийн чин тоогоор тоогсон тоглолт чин тоогоор мөнгө нь орж идэг тэр систем суучвал бид нар энэ хүмүүсийг шинжил дээр авчирч дуулуулдаг тэр мод ард осрохгүй. Яагаад гэх юм бол батшиг хүний үг яриад сурчдаг тэхгүй. Яагаад гэх юм бол хэрвээ алтан шиг гэртээ байж байгаад мөнгө нь ордог бол тэр хүн заавал
31 орой тий 12 дугаар сарын 31 орой айл бол хүм болгоныг байрлуулах гэдэг явах шаардлагагүй. Ал өмнө жилдээ ганцхан тоглолт хийж яхад байхад болохоор байхгүй. Яг Америкийнхтэй амьдарч байгаа. Наач тий ганц л юм дутаад байна. Хизээч нөгөө бийлэхгүй л юм байна. Ягаад гэвэл зах зээл байхгүй. Ганцхан зах зээл шүү. Тэнд 300 сая юм байна, энд 3 сая юм байна. Энэ л ялгаа байна ганц. Тэр зах зээл тэр хизээч манад одоохондоо байхгүй болохоор энэ системээр явах явах уу гэж болч байна. Уг яг энэ системийг шийдэх боломж нь биелдэ. Тэр боломж нь өөрөө нөгөө нэг уу яг тэр нэг олон чинь тэр нэг урлынхаа хэрэг. Тэгээ тэр дундуур нь бас нэг юм сошиалар ч юм уу одоо бас юм харлуус юмнууд аявах явах юм аа одоо нэг яг яг тэр хүн үнэ үү юм уу тэ явах юм аах тийм түрүүний тэр юм зам юм цагдаа хизээч тийм баах. Уулгийн хүмүүс хизээч тийм муухай тийм мэдхгүй тийм одоо энэ чинь тэр цаана өвчтэй хүн байж гэн за тэр цаана гэмт хэрэг гарцсан ба тэр цагдаа нар чи ажиллаа хийж байгаа тэр тэгэд одоо ингээл одоо урлагийнхаа ингээл тэр эмгэг дэрэгд сутар суучаад ингээл явж явах юм яг тэр хамгуулалт тэр их амар сэвэд байгаа гэж бий ойлгохгүй би бол одоо чин энэнд манай үзэгчд айгуу тийм одоо нэг юутай болсон багтай байгаа байхгүй ойлголттой нэг актер юу гэдэг вэ гэхдээ энэ байна хэрсүү хэрсүү Яг яг ингээд зарим манайхан зарим болсод оо одоо нэрэл яг тэгдэг юм байна гэхэд итгэчихэж байгаа хоёр хүн. Тэр нөгөө тэрийг сийм бол өстой үнэндээ баахгүй нэг 2 дугаар зүгээр нурлын уулсууд чинь бол яг тэ бид нар ч одоо нөгөө урлаг гэдэг чинь өөрөө урлагийн ажлаа хийжл бид нар одоо ингээд шүү дээ. Мөнгө олж ингээд л одоо бид нар ч одоо ажлаа хийж эмч хүн ажлаа хийж байна уу? Хийж цалингаа авч байна. А тэгтэл өөр яаж вэ? Цагдаа хийж цагдаа хийж байна. Бус тусууд яаж нэг үнсэн ажиллаа яаж гэж хүмүүсээ баярлах. Бид нар чинь өөрсдийнхөө нөгөө нэг эзэмшсэн мэрэгчлэрээ надад чинь би ихэд солиурлагын сургалт үзснээ ангилд өгсөн юм байна. Энэ ажиллаа л хийж байгаа юм баг. Тэг хүмүүсийг баярлуул. А хуй улсуудын тэр компаниуд өста харин шинжилгээ хийхгүй байгаад тэр юу нэ тэр бол хуй улсуудын хууны асуудал сонголтох. Сонголт байж одоор ганц юм байна. Цомо яасан гэлээ. Цомо яасан гэлээ. Хоёр юм байгаа гэд. Яагаад хайлгаад марцаа цомо яасан гэлээ. Одоо яг яг бавддаг дээр цомо жоохон бавддаг гэдэг ойлаа. Яасан цомо яасан гэлээ. Ороод ирдэг ах нар байдаг аахгүй одоо түшгэ ах нь цоомаг байлаа байлаа гэдэг чинь ангидаа л байна үстэ манай ангирууд ингэ манай ангирууд ингэ ороод ирнэ тэгэл ингэ хоомор гарц уучаал за итүүд яа жүжгэ явуудах гээл ингэ бид нар бас яг үзүүлэх дуртай ч юм уу гүй би өөрснөө ажилламаар нь штэ бас тэгэл ингэ ажиллаа л ингэ тэгэл яриа л байдаг тийм ах би тэгэл тэр танилцчихсан аахгүй тэгэл чөлөөтөр барилдаг галах дээр нэг юу сонссноо юм л нэг чөлөөс өөртөө нэг дакондос өөртөө тэгэл сонссон ярьцсан аахгүй аль нь яг аль нь А биш өөсгөө тэр хоёр ярьсан. Гүйгөө тэгсэн чинь юу яасан тэр бас анх муудсан гинэ. Аа за тэр сонсоо. Нэгдүгээр хөрсөн ингээд тэр муудаа. Нэг нь дахиндогоор тэр чинь олон улсын яваа амар амтай ороод ирсэн. Нөгөөд ч бас чөлөөтөр бас ороод ирсэн. Тэгэл суусын урдлаа ингээд хоёр тэр хоёр ингээд тулсан гинэ. Тэгэл ангууд ингээд цомон болохоос өөр чөлөөт цөртэй юм чи ингээд нэг жоохон ингээд төгөөл нөгөөдөө ингээд зайнд оруулаад ингээд толгоогоор ингээд жоохон ойрхон зайч чөлөөт чи. Тэнгүүд гэдэг нэг галаад ойлгоод аа энэ чөлөөт цөртэй шүү дээ. Би чин дакондох зайгаа авнаа гэж жоохон ухраад ингээд холтоо байсан гэнэ. Тэгэл тэнгүүд нөгөөдх нь ингээд чөлөөт цөртэй жоохон ухраад нөгөөдх нь болохоор зайндаа гаргаад сүулт нь хойлоо уулзаад чи яагаад ухраадсан юм бэ гэд галаасаа асуусан галаанаа гэж. Би чи өөрөө дакондо холоос эргэлтээ өшгөл цагаар нэг ангихан гэж тахвэн. Тэгэн чөлөөс өртөө нэг нь дакондос өртөө. Амар баяр амар тоос өртөө. Тэгэ нэг суур ярьсан. Одоо юусгах гэдэг нэг юм өгөөд цамцаа буулгаад сонссноо. Нүгөө. Анх ингээл одоо хэрэг нэг ихтэртэйгэл яг танилцчихсан юм байл да. Оюутан байсан. Тэгэл ята чи бас нэг намар нэлээ өрөө болоод бас хүүтэржил юусэн юм байл да. Тэгэл ихтэртэйгээ ингээл танилцаал гэрийнх нь нүдэнд очиж уулзаал. Тэгэл гадуур жоохон зугалж байгаа л автобусны буудлаар дээр хойлоо явжсэн чил. Жохон бас нэг цасмас хэлмаараа л ингээл хүүтрэл. Манай хүмүүс болохтой ингээл замцаа ингээл цорооч замцаа ингээл эргүүлээд энэ дэр ингээл эргүүлсэн байсан гинэ. Тэгэл ясан чи нэг өрөөл ярьсан шүү өсгөө. Тэгсэн чил нэг одоо нэг найз өхөн гэсэн ш. Чи яна хүүтэн байна шүү дээ. Замцааныхаа юу боолгач. Зүгүр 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 ингээд байс ирэх ингээд. Гүй чи би болгоод ингээд нэг нь ингээд буулгасан юм нэг замцаа нэг буулгасан нөгөөх нь энэ дээр ингээд дусчих гэсэн. Хайчаа нэш. Доошогоо хоёр тайлаа яг энэ дээр ингээд шуун дээр цагаан сараар бэлгэн өгсөн замцаа өгсөн. Бас тарчиг амьд дусчих. Тэгсэн чи ингээд буулгаад энэ дээр ирээд нөгөө ханчид гацсан чинь а дэшиш суусан дээр ингээд. Би буулгаад эргүүлсэн гэдэг. Тэр үнэс одоо бас нойлоос л ихсэн амьдар шүү дээ одоо. Матч л яваа тий. Одоо чинь хойно нөгөө цоомгоч нөгөө хойно 6 бодлоод байсан. Би тэр бас би нөгөө гэрт нь их очилт нөгөө хондог өссөн аах. Тэгээ одоо наваг ярьдаг аах. Энэ багын энэ ноётон багын энэ муухан
хөлтэлтэй. Би тэр ингээд герт нэгэд очисан байл та. Тэгээд би ч нэг 6 бодолд очиж байгаа. Тэгээд гертэ очиж байгаа юмс наваг дайлж байгаа л гэж ойлгосон чинь. Нөгөө чинь гертэ ингээд орой очилоо. 6 бодол очиж байгаа. Нөгөө чи хоол унд хийсэн юм яасан ингээд дүүгэн хоол игээд тавьчихсан. Над нэгэд тавхтаа хоол очиж тавихгүй юу? Тэгэхээр тэрийг надлаа хүч юм болоо би бүтнээр нь идчихгүй юу? Тэгээд нөгөө чи гадуур оогоо чи дэрэгсэн чинь хоёлоо хоож идэх хоол ялаа гэж. Тэгээ би дэхгүй удаач гэртээ ирсэн би дайлсан бодсон гэсэн чинь хоож идэхсэн баг. За тэр яг замр идэх гэдэг. Бас тийм л ийм л одоо бас чинь баг 20 хэдэн жилийн өмнөөс амьд. Үр төрөндө орсон. Тий, тэгж л орсон. Ах тунар л байж байгаа. Энэ сүнсгэж юу нэг хийх гэж юм тийм байх уу? Ер нь бүгд тэгэл тэгээд. Тэгээ нөгөө чинь шага энэ эко суугаар энэ амын ах хур болтлоор ирээ. Тэрс нь шага тэр үнэн байхгүй нөгөө Чингисийн нөгөө дүүнэр үнэгээд идэв штэ. Илүү ойрхон, илүү дотно. Тэгээ манай блогийн ивэнтийг чинь IT лаборатори гэдэг энэ нөгөө эрүүл мэндийн лаборатори байгаа. Тэгээд энэ 500 мөнгөний шинжилгээ хийх гэх юм чинь нөгөө жүжигчин хүмүүс чинь нөгөө шүн нойр холгүй явдаг. Нойр болчихсон юм чинь хамгийн дөрөв үүдтэй ходоо дуран нөгөө дурандуулах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө нойр болчихгоо ходоод очиж дурандуулах. 500 мөнгөний бүрэн биеийн шинжилгээ энэ дарах юм байна. За энэ болохоор шисэдүгийн юм байгаа. Энэ болохоор ханиадны хашлын юмдаг нөгөө урлагийн хүмүүс чинь 12 сар таны төр нь хашлуулсан хамар хүмүүс ингээд их асуудал байгаа учраас нөгөө хөдөлгөө хийхтэй. За шисэдүгийн найдвартай юмуудыг хэрэглээрэй. Юу байхгүй болсон ч яг тэ нэг уурчлаад ууж авахгүй юу? Уурчлаад. Монголчууд нь сайн бол хамаагүй гоосоод гэдэг юм уу шүү дээ. Ямар ч хамаагүй. Манай эмээ лабораторийн танилцуулга бүрэн танил. Тарэ, тарэ, тарэ гэхэд яах гэж байгаа юм бэ? Тарэ гэж уурчлаад. Тавч ий би. Юу яна? Тэ, нөгөө миний бэлгнүүд мартаг тоолцсон байгаа шүү. Энэ хоёр байгаа. Энд байгаа. За энэ байгаа байгаа. Энэ юу нөгөө хотын хамгийн гой таартыг энэ хүүхдүүдтэй авчиж. Гэрийн хэр бүлэгтэй авчиж өгөөрэй. За тэгье. Тэгээ энэ стогоо шүү. Хүүхдүүд үлдээд амтрах идэтийн шүү нэрээ. За энийг өгч. Тийм. За энийг бас тийш. Бэлэгтэй нэвтрүүлгийн дуртай гэдэг шиг одоо. Тийм зүгээр шүү. Яа тийм. Нэг Вактрийн үг сонсон маань. Биягийнх нь нэг Вактрийн үг сонссон нэг. Дугуй уулд цагаар нэг Вактрийн хэлж гэрээ идэг. Бям цогтгоо. Жижигч бям цогтгох гэсэн юм. Аа бид нэг дугуй уулын цайны ингээд компаниас үйлдвэрлэдэг юм аа ингээд тантаа ингээд бартер ингээд бартер эхэлж байгаас бартер чи амдрал инээггүй хэрэгтэй шүү дээ. Жилийн ингээд хэрэгцээгээ чин даанаа гэдэг өрхөө. Жил гэдэг нь нөгөө ахт амир орохгүй юу? Жилийн хэрэгцээ гэж шүү дээ. Тэгээ ингээд тоглосон чи нөгөө дугуй уулантай цай шүү дээ. Тэрний хэрэглээ. Жилийн хэрэгцээ гэсэн сүйдэн гэдэг. Хүн чинь юу амдрал дээр жил хоёр ширхэл дугуй уулд хэрэгдэг юм бэ? Тэр 8500 төгрөгийн үнэтэй хоёр дугуй уулд жил хэрэгдэг юм билээ шүү. Би баг жилийн хэрэгцээг л тэр нь амар авцсан гэдэг. Тэгээ хоёрыг авсан. Тэгээ жилийн хэрэгцээ гэсэнгээ тэрд нь орцсон гэдэг юм шиг. Баахан бэлгэнүүд л. 360-аг авсан байх. 360-аг авсан болоо тий. Бас баатрийн амар амар юмнууд бас орж ирэн шүү. Байгаа байгаа тий. UB-ро энэ бас 30 жил энэний жилийн хэрэгцээ бол одоо яг хэд ирэх юм бол. Энэ жил жилийн хэрэгцээ бол өдөрт 1 руу 2 руу болж байна болж. Болно тий. За энэ бол чиний яг нэг өдрийн хэрэгцээ. Өдөрт 1-ээс 2 удаа шимээд ууж байгаа таатай. За ийшээ тавна. За. За бэлэг хөтөлбөрт оролцож өдөр бүр өөр өөр бэлгийн хийсэн болоорой. Зүг ТВ. Яа чи? Дүүр нэрэ тоглоомгүй. Продюсер асууад байгаа юм уу? Угаад нэ чи урдаас үзэж байгаа болсооч илэр чи бүх тоороод үзсэн. Наач яг үндэ зүгээр. Наач зүгээр харж байгаа юм шиг байгаад унтчих гэж дотор. За бажи ял блогийн хамтраад ажиллагч Монголын анхны Необанк, М-банк, та бүхэн М-банкыг гарсан дээр татаад өөрийн дансаа өөрийн дуртай дугаараар үүсгэхэд 30 хүртэлх сая төгрөгийн зээлийг цалингаа авдаггүй байсан ч М-банкын дээрээс авах боломжтой. Тэгээд сошиал хэрэглээ шиг ингээл хэлбэр дээрээс нь гүйлгээ хийхэд цөөн үйлээр хамгийн хурдан хугацаанд хийдэг юм банк байгаа шүү. Тэгэхээр Необанк, М-банкийг сонгоод үйлчлэлээрэй гэж. Манай нөхөд нэг ихтэй чимэд бол ямарч мантаачгүй. Эхний сагаад дуусталт одоо чиний саний ярьсан бүх юм сая зүгээр үгэд чиж хөтлөө ороо явчих. Тэдний бүгд тэгэл орчихсон. Тэр зүгэл орчихно. Тий, тий. За тэгээд нөгөө PC мод манайхан мэдгүй байх. Электрон бараг хамгийн имтгнал одоо PC мод тайл энэ төр мэдгүй байх. Тэгээд хамгийн электрон бараг юу PC мод савч. Тэр тусмаа Samsung-ийн одоо Alpha-сны борлуулагч гэрэд бол эхтэй борлуулагч гэж авч байгаа. Дэрэс нь энэ одоо Z Flip гэдэг энэ утас байна. За дэрэс нь S22 гэдэг ч юм уу. Тэгээд нөгөө S2 гар утас болохоор 5% өршлөгтэй. Тэгээд өдөрт та 6160 төгрөг буюу 30 хоног төлжүүлэхээр сарда 184800 төгрөг төлөөл. Хамгийн сүүлийн одоо S22 одоо Z Flip одоо энэ утаснууд таних бол гэдэг хэлмээр байна. Тэгээд дорн шидэж өгнө. Тийм болохоор Samsung за гээд та бүхэн тэгээд үргэлж хамт байдаг UB Hero за Ecos бөмбөлөгтэй
шүлтлэгтэй. Тэгээд нөгөө хамт хамт хамттай шүү. Юунд нь шинэ жилийн контент нь жага амжилт үзье. Хоёр контент хийсэн байна. Дууссан байгаа үстэй. Дууссан байгаа. Тэгээд уусан нь шинэ жилийн альва контент ялангуяа нөгөө кино уран бүтээлгүүр төсөөлөх арга. Төсөөлөх арга байхгүй цаорын микрофон амарцсан байна шүү. Шинэ жилийн тэгээд нөгөө контент юугаар төсөөлөх арга. Тийм учраас хоёр кино контент амжилт үзье. Тэгээд нэр нь юу вэ? Миний гайхамшиг тав болцоо. Болцоо. Болцоо гэдэг нэр нь өөрчлөгдөж байна. Болцоо болчихдээ нэр нь өөрчлөгдөж байна. Ер нь болцоо ер нь нэлээд гоё контент. Миний одоо бас дуртай гай болчихлоо гэсэн бас гай болчихлоо. Сайн үзнэ. Миний яг нь янз өрөл гэдэг баг. Контентөөсөө шат. Тэгээд нөө амд амцсан маркетингээр тэгээд чанартай үйл. Чиний тайдын доош нөө юу гэд үтсэн шүү би. Нөгөө кино. Нөгөө юу яадаг? Нөгөө өрхт эртний яадаг нөгөө кино ч. Аа нөгөө загнаа ахын дээр доош. Тий, тий. Тэр гоё гэсэн. Охин догсоор яваа яа. Аа тэр сурчлагын одоо би тэрийг нэггүйгээр тэр чинь юм дэр байгаа шүү. Инвишн дэр байсан үтсэн шүү. Тэр бас юм бодулсан л кино байлаа тий. За Луктэвигийн зүгээс 30 өдөр 30 бэлэг хайныг зарлаж байгаа. Тэгээ та бүхэн шинэ жилийн үеэр Луктэви боксэснээс өөрхөн өссөн контентыг аль байсны Монгол дугаар болохдоо хүл авч үзээд MacBook Air, гадаадаар аялах ирэх Apple, Samsung, Huawei брендинг бэлгүүд болон бүрэн чимгэлтэй гацур эзэн болох юм азтандаа хөтөлбөрийг Луктэвигийн хамт олон маань бэлдсэн байгаа шүү. Тэгэхээр шагагийн контентууд гэсэн тэнд орсон байна гэдэгт итгэлтэй байна. Манай шагагтай өөр гоё юм уу? Би өнөөдөр бас шагагаа бас айгуу бас. Яг манай шагагийн үл ярьж байгаа өмнөсөө кэп мэбэг ч гэсэн яг л юм 70 оноо гэдэг. Гоё тийм. Ер нь тэр үеийн гоё юм шүү дээ. Ер нь тийм манай шагач их гоё. Ер нь тэр цаана автоматар тэр Чингис автомат гэдэг юм чи юус алга болохгүй. Хизээч би нөгөө хамгийн их асуудал хүний нөгөө нэг зан ингэж нөгөө мод иргэдэг гэдэг чинь хүний зан иргэдэг болов уу гэдэг. Тэгээ иргэдэг бол шагаагийн атман зан хизээ дахиж гарч ирэх байл гэж асуух гээдсэн байхгүй. Тэр чинь байхгүй байхгүй. Тэр чинь үгүй байх. Тэр тэгээд тэр одоо тэгээд нэг кино найруулсан ичдэг үү? Юу юм байхгүй шүү. Ичдэг юм байхгүй шүү. Түр. Нэг шагаагт нэг амар тийм юм мэд байгаагүй шүү. Нэг тийм амар. Би зүгээр нэг өмнө хүн чинь ингээд өмнө хийсэн тэнэг үйлдэлүүдээ бодохоор ичдэг. Тэр үйлдэл гайр байхгүй. Энэ яг хоцоо зөв бүхэл оюутнуудын тэгэл явдаг зарчмаар тэгэл явж юм чи тээ явж ирсэн юм чи тэгэл за чамд шин байд юм уу ичмэр байгаа ичсэн зөндөө байд юм уу одоо ичмэр юм зөндөө ах оюутан багт ичмэр юмуд бас байгаа л да ичмэр би ч одоо анх конкурс өгч байхдаа нэг учиргүй иччихсэн юм штэ за нөгөө нэг сууст нөгөө нэг би ч хөдөөс дөнгөж ороод ирсэн яг ингээд сууст тав тавар нь оруулаад конкурсын шалгалт авдаг хөхгүй оюутан театрын тайз нар гаргаал тэгэл би үүднэр ингээд сонсож ирсэн чи оюутнууд үүднэр ярьж байна шин соёл урлагийн сургалт орохтой байна шалгалт өгөхтэй нүүрмгийн багстай гэж чинь нээлттэй оо тэр багш нар магистртай сайхан чөлөөтэй ярилцаал хамаагүй ингээ чөлөөтэй ингээл баа тийм хүмүүсүүдийг ер нь чүчгшнээ ингээ таваад байна гэж шүүгээл хоорондоо хүмүүсд ярьж байхад би сонсчихгүй аа ер нь нээлттэй л багстай нүүрмгийл багстай байна гэдэг нэг юм авчлаа тэгэл яг миний хэлж болоод би сонсор ингээл сошин тайзан дээр гараад юмудаа үзүүлж эхлэхгүй нэгтүүд мөтүүдээ юмудаа үзүүлээл тэгэл яасан чил тэр чам чөлөө багш суур багш шин чөлөөтэй ингээл гурван багш очсон за чи одоо юу яага үзүүл бүжгөө үзүүл гэл тэглээ тэгээ бүжгөө үзүүлэх гэсэн чи би ч нэг нэг вайс хийх гэсэн чи нэг нэг ганцаархнаа болохгүй болохгүй тэглээр нэг нүүрмгийн явах хэрэгтэй гэдэг юм а гинц санангуудаа нүүрмгийн болох гээд уушлараа чамч чулуунгаа гэдээ ганц тань чамаа гэж л байгаа юм чи чамч чулуунгаа та гараад ирэхгүй юу вайс үлэг би таныг урьж гээд хоёлаа хамтдаа үжиг лээ гал амар нүүрмгийн гэсэн чи багш ингэжсэн а хата юу вэ би чамтай бүжиглэж гэж явахгүй дайлжгалгүй өөрөө юм уу гэдэг хэлчихгүй юу гээд миний нэг дэрүү юм ингээд баг болгочихгүй юм ингээд миний төсөөснөр бол чамжлуун багш гарч ирээд надтай ингээд ямар нүрэмгийн хөвгт байгаад надтай ингээд бүжиглэж бүжиглээд тэгээд эргэх тухайн юм ингээд бодсон чинь дайлжгалгүй зүгээр өөрөө ганцаараа бүжиглэж анаа хийгээд тэгээд та ингээд хагдсан ингээд шоконд ороод бүр ингээд хичээд бүр тэгээд ганцаараа эргэж байгаа тэр бандсандаа би чи бүжиглэж уршаа унаад харахгүй иратро унаад энэ тэр хөгөөж тэр ерөөсөө санаанаас гардаг байхгүй гэдэг аамир ингээд хэччихсэн гэдэг. Гэтэ бас тэр буруу сумлагдчихсан. Буруу сумлагдж байгаа юм. Ишмэр байгаа үстэй. Үүдгээс буруу сумлагд орсон. Шалтгаан авчихаа хөөх шиг бүжиг. Тэгээ одоо босч ирээд бүжиг л тэгээд хэд нүрэмгийн болгочихсоо зарцчих байгаа гэдэг. Хэлбэр шүү дээ тэр чинь одоо. Буруу сумлагдчихжээ. Буруу сумлагдчихжээ тий. Тэгээ одоо нэм бас нэг юм хилмэл одоо яг чи бас одоо нэг өөртөө нэг важиг хилдэг 70-80 оны гэдэг шиг манис ч хил бас сая бол ялт бол энэ гадаад үг хилдэгнүүдээ аюусан хэлж штэ тий бид нар чинь гадаад үг хиллэг мэллэг хөдөлгөөн бүтлгэн дээр ороод ирэх юм бол тэгэл бас эвгүйтэн штэ бас цоо өтер нэг цоох төр нэг эрдэнэ цуг хөдөлж гаад цавгач бас намайг удах юм бол бас нэг энэ яг түн шиг хүмүүс шиг гэдэг хөдсөөр гоод бас гадаад хамтлагуудын нэр усыг хилээд сурчиж үг нь өтер чи их ойрлцсон байсан дүндээ дүнл үзсэн юм байна. Тэгсэн чинь бас гадаа дуудчих мууц нэрдүүд хэлээд бас намааг одвол бас нэг арай жахан бас нэг Виктория Секрет микрет хэлээд байсан юм байна. Тэгсэн чинь нэг юм хөтлж хаад эрдэнэт нэг яг хөтлж исэн чил
нэг орсуудын нэр ороод ирлээ. Тэгээд цаамаг гарахгүй шүү. Та илнөө. Болгоо байлоо. Макс нөгөө чинь энэ цаваад байсан. Яа тиймэрхүү бас гадаад үг хэллэг бэлгэн дээр энэ бол бас балар шүү. Цаамаг бол бас тэгэл цаамаг уулаас аваа явт бас. Аа бас тээ тээ. Тэр дээр нөгөө яг хөдөлж байгаа нэг гадаад үг хэллэгийг буруу хилээд явчихаар л дүф гэж явчихдаг байхаа тээ. Тээ шүү дээ. Тэр чинь тэгээд үг хэллэг мэллэг зарим нөгөө юм байгууллагууд ч бүр дэхээ стек гэж байгаа юм шиг яг нэг юм сүртэй нэг газрууд байдаг шээ тааш тэрийг алдав энийг алдав гэсэн газрууд батараа яг нэг алддаг яг тэрнэр гайтай юм шиг байж байгаа тэр газрууд ч ёш өнөөдөр нэг уулзмаар хөтөлбөр нэг яримаар байна гэхэл үгүй ойлгомжтой шээ гэвэл суулцмаар байна гэхэл 2-3 хүмүүс божигс нэг тийш ашдаг үгэл иш ашдаг үгэл ингээ тааш таалбаа манай захирлын нэрийг алдав манай компани нэрийг алдав тэгэж одоо юу ч хэлж эхлэхгүй юм тэр гэл ярьж хэлэх өгнүүдийг хүртэл асууж болсоогаар тэнгууд явчих. Тэнгууд хүнд чи ингээд нэг юм бэргээд гэдэг юм аа нэг ямар лайтай газар гэд бодож итл яг гарахад л сайн байцгаа нь та бүхэнд шинжлэх баярын мэндийг хүргэе. Ингээд та бүхний өмнө компани захирал хадагтай тунгалгийг өрч гэнэ гэсэн чил тунгалаг нь эргэтэв. Тэгсэн шүү дээ нэг юм нэг нэг Американ дэмжгээд барилгын компани байсан шүү дээ. Тэр компани Американ дэмжгээд тэр нөгөө нэг эрэгтэй хүн байсан чинь жил болгон дандаа тэр хөдөлгчдөр тэгж алддгийг гинэ. Тэгш тэрийг надад тэр нөгөө сүржигнээд исэн усууд маань ч хилээгүй би ч дайжгаа нөгөө тэгэ зүгээр л тунгалаг гэж хэлчих юм даа урд нь тэгж дайжгаа хадгатаа гэдэг үг бол захирал нь гал нүүр нь минчигээл тайзруу. За сайн байна цаг нэг уутаа гарч ирэл тэг. Тэгээд эхлэл дээр нэг ингээд тарам авчихсан тэгэл цаашаага ингээд гацаал урд нь тэгээд цаг харахад цаг явж өгөхгүй. Тэгэл аялалтай байна шээ. Тэгэд нөгөө нэг дууч мууч нөгөө төгжрэлд өнөөдөр орж ирэхгүй өдөр ингээд удчих юм болол бас нэг ганц нэг дундуур дуу дуулдаг хөтлөгч нар байна. Тэмкэ би юм энэ гэдэг. Би ч одоо нэг жигүүртэй юм шиг хос цалуусан болол усан шít нөгөө дуучдыг орж иртэл бас явж идэг охихгүй. Тэгэд дуучдыг яарал орж ирэхэд би ч дуулж гал жоох ингээд ичээд тэгэл. Нэг юу ягаад нар өтөр нөгөө нэг дүвэ төвөл гээд нэвтрүүлэхдээ оролцоо би тэр төрүүлэхгүй. Тэгэ тэр дүвэ төвөл тэр би нөгөө нэг харангал авгаа хаа дуурайсан баггүй. Жаль 2009 онд шít. Тэгээ хоёлаа ялагч болоод тэр чинь ханган авахад дуурайгаад нэг хэсэг нэг шинжлэх хөтөлгөөн дээр урт парикын зүгэл нэг нэг сакмакс бол пародиг нэгэл хөтлж байгаа дундуур тэр номер айгүйх явдаг гэсэн аахгүй. Тэгсэн чил Баянгалаас залгаж байгаа Баянгол дээр манай шинжил болно гэл нэг компанис ярьлаа. Та хөтлөгөн дундуур нөгөө нэг ханган авахад дуурайгаад тэрийг хийчих. Яг би одоо яхад юм яд зөндөө газар хийчих. Зүгээр тэр чинь айгүй хөөргөн багхгүй гэд зарцаачлаа наваг. Тэлэр нэг нэг чатар хийсэн бай. Сундагдал. Зарцаал тэгээ театраас театр нэг хувцсыг хийчихсэн нэг урт сакмак нөгөө малгалгаа баахан эмгүүмгний дэ зүгэл борчго парик парикээ зүгэл тэгээ нөгөө газар хөдөлж байгаа л яг нөгөө толин уулаад дуулж исэн чил толин уулаад дуулж исэн чил лагвах тэндээс орж ирч байна яг тайзны ордор баян голын тайз яг хүрээ тэгсэн чил нөгөө хүний ингээд хамаг би ингээд яг нурууны үсэг босд юм л дээ толин холын тэгээд дуу гархаа байгаад дундаас нь шууд зогсоод болохоо байлаа эцэн дээ би шууд зогсоогоо Тэгээд хоошоо нэг хөдөлгөөгөө үргэлжлүүлээд болгоо байлаа эцэг нь ороод ирдэг шууд дундаас тассан шууд гэж өмнөгөө өд чинь энийгээд ойлгож байгаа юм чинь Тэгээд орд нэг артлын нэг тайзны баянгийн артлын нэг өрөө өдөг шүү дээ Тэнд нэг лагва хороос оцсон би ороод нэг юугаа хувцас солимоор гэдэг би пижака өмсмөр өдөг нэг парадоны хувцас тайлаа Тэгээд нэг тэнийг урч барьж барихтэй өөдөөс нэг оролттой нэш яа та гэж яж байгаа хөөхт гүлгүлээд би жакагаа жакаг руу дэмсэн тэгсэн чинь тайцруу яг гарах гэх юм надрыг гэснэ чи тэр толи болоод дуулаадсан нэг хайрч за би өөр л юм яа да гэдэг яа сайвэр үү тэр газар нь гэсэн хилчгүй те а тий гоо тэр газар нь тэгээд би явах та нэг хөтлөр бүтлэр шууд лагвах тэр дараа ирнэ гэдгийг харахгүй зүгээр шууд гарчихгүй юу тэгээд мэдхгүй яарал За одоо ямар ч юмс нөгөө ажил хийж байгаа хүнд алдаа гарна гэдэг шиг нөгөө ажил хийж байгаа хүнд хөвгөлтэй хөөртэй явдлууд энэ мэдчилэн зөндөл тохиолдолгүй л яг гоо цааш тач гэсэн олон тохиолдосоо гэж үзэж чинь шагаад маань тэгээд олон жил нөгөө тайзэлцээр үзэгчдээ байсгаж аант олон жил олон арга хэмжээ хөдөлж бас ингэж нөгөө инээлгэж хөхрөж явуура тий жүжигчин үний мэржилч нөгөө хүнийг байсгаж ойлулж инээс гэж явахд хамгийн жагралтай байдаг мэрэгч шүү дээ тий Тэг хүмүүсийг хамгийн их нөгөө оруулаад өгөөч ээ гэж хэлсэн хүмүүсийн нэг бол шагаарсан. Тийм. Тэгээ бид нар яг нэг та нарын бас хүсэлтийг бас биелүүлж 2 жил гуйсны эцэст. Аа. Нилийн олон юм амлаж. Аа. Тэгээ нөгөө шагааг бас нөгөө талаар мэдж байгаа юм нөгөө бусдыг айгүй сайн гүвн гэдгийг бид хоёр бас сайн мэдчихсэн учраас айгүй хүнийг гүвчих шиг боллоо. Тийм. Муухай. Цом хүн баг хөвсөнгүй.
Цөмөг бол хайртай юм цөмөг. Тийм ээ хайртай юм байна. Цөмөг бол хайртай юм байна. Яг нь хайргүй юм байна юу? Ба би бүгдэнд нь хайртай шүү дээ. Гэтэ айгүй сайн бэлдсэн байна. 2 жил бэлдээд ордоо. Ингээд хэлвэл тэгээ. Тэгэд шагийнхын цаашдын уран бүтээлд өндөр амжилт хүсье. Тэгээд контентууд нас амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд мөрөлийн театрт бас нэг шинэ уран бүтээл одоо 23 мөнд хийх юм байна. Тийм тийм. Одоо он гараад тайзны юм. Тайзны юм дорно үстэй. Тийм. Нэг сарын 1-2 ингээд л ерөөсө бэлтгэлтэй орно гэж бодож байгаа тийм. Ярцгаацсан байгаа штэ тамина. Нөгөө хэдтэй л байгаа штэ. Тийм. Тэгэлээ 3 сарын 1-ээс бид нараас шинэ уран бүтээл тоглож байгаа гэж. Тийм. Тайзны юм одоо их бол 2 жил алгасан. Одоо манай хошоо урлагийн хамтлагууд жүжиг жүжиг үү те. Хошоо урлагийн хамтлагууд ч одоо баг ингэ короногоос сонс ч жүжигсэн. Тийм одоо нэг тайзны гоё нэг бас нэг тайз гэдэг юм чинь өөрөө бас нэг жүжигчин үнийг нөгөө формтой байлгах те хамгийн гоё юу нь болгоч. Дэлгэц юм л хэлээс те. Тайз гоё шүү дээ те. Тайзны уран бүтээл рүү орох. Тай гоё юм. Мөрөлийн театрын шинэ 23-нд гарах юм байна. Тайд те мөрөлийн театрынхаа бүгдэнд нь амжилт хүсье яа. Бажиг алтай урлагийн хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд 2 жил гуйлгана гэдэг бол бас гуйна гэдэг. Тайз гуйлгаагүй шүү. Гуйна готомшиг гэдэг үг үгүй. Гуйна гэдэг готомшиг гуйлгана гэдэг гайхамшиг байсны тод илэрлээ. Жүжигчин алтан шагаа байлаа гэж. За тэгээд манай нэг чинь нөгөө шагаад нөгөө цугаатлаа өдрөө дутуугаа мэгдэг юм. Дүмний амтлаг бас нөгөө захаал гав дуулж байгаа гэсэн таагүй. Баярлалаа таагүй. Хамтас бүгд төштэй баярлаа. Энийг би заавууч хэлэхгүй болохгүй байсан юм аа. За тэгээд дүмний амтлаг шагаа хоёр бол байж л байгаа. Утас Экос. Зааж байгаа хос өдөр амтлаг. Тий, баярлалаа. Бүгдэн баярлалаа. Ивент гэжтэй байлаа. Монгол ресторан дээр баярлалаа. Дор subscribe дараа манайха. Бай. За штт.